day 2. Most certainly, and along with that, let's move on ahead teams that we've got today, and those are the ones who specifically stood out on day number 2, right here, where we saw Skylight Gaming as well as Venom DE walk away with, I believe, roughly about 45 to 49 points in one particular day itself. A big leap that they were able to accumulate for themselves, and in doing so, again, they're very close to each other, but is that the start that they were waiting for? And now today is the domination that they're probably going to be showcasing to us? Well, we'll find out. But this is the most important one, where Skylight Gaming, again, they were on top of that mountain for the longest time. Of course, we saw them brutally, of course, assault so many individual players because they had so much of information, and rival information resulted in them getting a lot of elimination points. But again, that is something that can very well be drawn out towards their opponents as well. Particularly from the side of Skylight's gaming, it was No Fear that impressed me the most by his gameplay, the way he was providing the backline support to his teammates so that they can rush over to the enemy and win that particular fight. So No Fear definitely was capitalizing on the information, at the same time providing the backline support that was required for the players of Skylight's gaming. So True. I hope Skylight's gaming do the same on day number 3 also, because day 1 they were not able to perform at all. They were not able to do anything whatsoever at all, and that is not something that we want to be able to see. But all in all fairness, the best part over here is they're not the only ones secluded. There were so many teams who were part of that day 1 not looking good for them, and we always, I mean, all the commentators. Hey, Raymond Turgi. За тавтай мөрл. It's all been about, yes, all right, early jitters, or maybe they're trying to understand the lobby, but today, all of that is chucked out of the corner, right? I mean, today is going to be the most important day, where it all boils down to, all right, you've got the 2 days, you've understood what your opponents are doing, but now today is the most important, where you За бурхны авралаар би ирсэн. if you are who you think you are, and you think that you За баярхуу баяр Raymond Turgi стич hey hi гэсэн маань сүх мөх хай ташцар Raymond Tur hi. За орж ирсэн байнгын үдш топ фэнүүдэ лайв стримээ шеэр хийгээд ороод ирдэг. Өчигдрийн тоглолт жоо хуваарийн дугаа амардаг. Энэ PUBG Mobile Pro League бол 7 хоногийн нэгт дөрөвдөд амардаг хуваартай шүү. Болтхан эртний хай. Сүхэ хай Raymond Turgi ориг сайхан өнгөрүүлж байна уу? Нэг хоног сайхан амарвуу гэнэ сайхан амарсан. Мөнгөн шага хай Raymond Turgi. За тэгээд миний микрофон болон гейм саунд хэр байна надад хэлээд өгөөрэй. Айлын сулгаж айлын чангалахаар манайхаа хэлээд яваар. Мөнгөн шага хай Raymond Turgi ориг сайхан өнгөрүүлж байна уу? Соёла бэмба хай Raymond Turgi. За орж ирсэн манай байнгын үзэгч болон тофод нормынхаа шеэрийг хийгээд ороод ирээрээ. За тэгээд лайв стримээ шеэрлэнэ. MUNZU PUBG caster page хуудсан дээр follow дарааг бол follow дарж бидэнтэй нэгдээрээ. За тэгээд YouTube хуудсан дээр caster MUNZU гэсэн channel дээр subscribe дараад хонхоо идэвхжүүлээд лайв стрим хүлээн авч үзэх боломжтой. За тэгээд тайлбар каст таалагдах юм бол мэдээж дэнэ шилгээж урамшуулж болно шүү. Баяна аврах Raymond Turgi болдорд нь гай хай. Болтоо Raymond Turgi. Гана Raymond топ болоогүйч би байгаа шүү гэнэ төвшөө за. За 49 шеэртэй манайхан шеэрийг бол шууруулаад ороод ирдэг. За сайхог Ирангл Мирамар гэсэн. Нэг сайхог 2 Ирангл 2 Мирамарын тоглолт явагдах юм өнөөдрийн хувьд. Эрдэнэт байгаль Raymond Turgi насаа хай Raymond найз гейм саунд жоохон чангалцгаа гинэ. Raymond Батмандах Raymond Turgi орой сайхан өнгөрүүлж байна уу? Бас анхын төрсөн өдөр гэж байгаа шүү дээ. Ба Raymond найз. It is a small 4x4 tile map, which automatically implies that we are most certainly going to be looking forward to an aggressive streak being showcased from these teams. Amongst all of them, of course, we also do know that Group E will not be participating, so that means DRS. Сацын хүзээ ашгүй хөлөө урж өдөр яаж хаа монголчууд урагшаа гэсэн. За урж өдрийн тухайд бол лайв стрим шууд цаанаасаа copyright энтер аваад зогсцсон. Баасан жагалгаас 2 Raymond Turgi Наранбаатар Raymond би та нартай нэгдсэн гэнэ баярлалаа мөнгөн шагаа. За лизэн 104 шеэр хүрсэн байна лайв стрим байна. I hope I am able to convert it into a 1, but Батарших их хот Raymond Turgi сайн Raymond Эрдэнэт Raymond бүсгэн маань гэсэн Raymond залуу маань өнөөдрөөс лайвыг чинь үздэг болж байна гэнэ гана баярлаа. Топ болцсон байж штэг Наранбаатар би тийм байна. Zonor YouTube дээр гэсэн байна. Галгарсан 5 map-ын толооны хэдүүлээ хүлээн авч үзэх болно. Зангад ихний map сайхог map онгоцны эслэг ихэлсэн. Ган Эрдэнэ топ болно уу? Чи топ байж шүү дээ болгон Эрдэнэ. Угна норма хийгээд ирлээ гэнэ. Баярлаа угна. За ингээд уршаа бантайс хойш camp байлба чиглэлд онгоцны эслэг үлдэгдсэн. За бид бүхэн өнөөдөр ихний map дээр хаяавалтай Venom Dice Raw Official TRZ
Vibes trained to kill D-Dice guys, bad intention, Stalwart, Skylight, Eliminate Crew, NBS, IT, Map, Leo, Seal гэсэн баг тамирчдын тулааны хүлээн авч үзэх болно. Чингис хайрам дэрги үлцэж байгаа болдотор өрөөмөндөө Наги Наранбаатар сайн уу бро гэсэн сайн өрөөм дэрги. Орeki Vix хайрам дэрги. Манай их засгийн тэмцээний гол хүн та байсан гэнэ баярлалаа гана. Зориг мөх төрмөх өрөөмөн дэрги Seal бүр үндэ болж яалын зүгээртэй битээ санаа зовроо залаасаа. Өрөөмөндөө MUNZU залаасаа гэсэн. За ингээд стартартын bootcamp дээр эзэн суусан бол Пайнан дээр Vibes-ийн за Vibes-ын дулаан явцсан тэнцээ Leo Sport-ын TRZ байлаад ихсэн. За зэрэг хоёр талд үүсэж байгаа. TRZ Leo Sport-тай байсан хайттай метр нокаут явсан. Mad Cat-ис Mr. Smoke тулна. Ruins-тер болж байгаа тулаан дээр инхүү Leo-гийнхэн хоёр нокаутыг авцсан. Liquid бол Mr. Smoke-нэр TRZ-тэй байлтгалнаа. За уг нь DBS-ийг атгсан байгаа тоглогчинд. За шууд хайттай метр revive хийхэр шийдсэн. За Mambag чинь цаадлаас Mad Cat орж иж барих гэж байгаа юу гэсэн чинь босоод ирсэн Mr. Smoke-ийг баг сумын мөргөө нокдаун очлаа. Liquid Ruins-ийн гадна талаас ирж байгаа. За бүх тамирчтай алдсан. Багасаа соло болж байна. Leo Sport-ийн дамж Liquid. TRZ-ийн их хөл яг бараг л хэлнэт хийгээд авлаа гэхэд буруудахгүй бах. Liquid-ийг дуусгаа TRZ дөрөвлнээ шин поинттай. За гурлаа тоглолт хэрэгжүүлсэн Leo-гийн хувьд хамгийн ихний байран дээр 16 дээр тоглолтыг дуусгаж байна тооромсолтой юм. Наранхуу зул гэрэл хаяана гэсэн хай. За Эрдэнэтийн сайхан амруу өгнө сайхан амарсан шүү. Гой кастер анлаг нэ баярлаа. Хүрээдэж тогтосоор өрөөмдрий за бүгдээрэнд норой мэд хүргэж байгаа шүү лайв стрим шеэрлэд идэж байгаа талархаж байна. За ингээд TRZ ийхүү маш гоё юмсгаар тоглолтыг эхлүүлсэн. Амтд багта дөрвөлнээ ш поинтыг авчирсан. Гурлаа тоглолт хэрэгжүүлэн. Мага өрөөмдрий Гамбайргамбат өрөөмдрий ихний матч юм уу? Тийм ээ, ихний матч Санхог мафаар эхэлсэн. За ингээд Eliminate Crew-ийн Paradise Resort NB Sport-ын тамирчтай таарсан. NB-ийн байн Paradise Resort-ын зүүн талаар халын кавертай ямарчсан тойроод ороод ирсэн. Live stream шеэрлээд байнга үзэж болон топ-ууд мань нормын шеэр хийгээд ороод ирээ. Vibes-ийн Raw official байсан. За Easter зөрөөд нокаут явцсан. Easter-ийг авах боломжтой огт байгаа юу? Гой үсэрч гарчаад Reaper-тэр нокаутыг өгсөн. Яа, ирж хаа DPS дахиад явсан. Duo-king clash тоглолтыг бидгүй харж ваавал та Duo Q хийгээд байгаа юм бэ энэ залуу. Дөрөвлнээ шин поинттаар Roadless Aggressive Warriors-ыг 15 байранд тоглолтноос арчин хайж байна. 14 тимийн 55 тоглож үлдсэн. Ямар гоё тоглолтыг Vibes-ийн эхлэлчвэ. Seal Sport-ын Stalwart-тай тоглосон. Stalwart-тай double knockout явцсан. Seal Sport 1 поинттай болсон. Stalwart-ын гурлаа үлдэж байна. D-Dice Venom Dome Seal-ээс Seal-ээс дахиад нэг хүн дээр D-Dice-ийн ороод ирж байгаа юм байна. Seal D-Dice Venom болон Stalwart-ын дүүл энэхэн позишн дээр эргүүлжлээд явж байна. Санчраг алдсан Seal Sport. Right-д knockout-ыг авчих боломжтой. Rogue right-д амжилттай knockout-ыг өгсөн. Мандула өрөөмөнд нэг дөө орой сайхан гөрүүлж байна. За та шаарсан тоглолтод монголчууд мань өнөөрөө жонгоо 5 мавтер үзүүлнэ гэдэгт тэтгэлтэй шүү. Standard action receipt айргийн spray болсон action дээр баг л knockout явах шахсан. Тоглолт топ болчихно тийм биш дээ. Venom D-Dice Seal Sport Standard action дээр Venom D-Dice-ын 6 метр knockout-ыг өгсөн. Мөлхөжл өрөөмдрий. За Stalwart-ийн хүн нүрсдэг алдаж гурлаа тоглолтод оролцож байгаа. Daily High Ground D-Dice Venom дээр knockout-ыг өгсөн. За Seal Sport-ийн хатлаас NB Sport-ийн тамирчид орчихсон. Akasa-г spray-год дулаалгацсан байгаа юм байна. Яг монголчуудын дүүл яг энэ ground буюу High Ground дээр үргэлжлээд эхэлсэн. Багт тэр өрөөмдрий баян бадрах баян амжилтаа гэсэн нөөчин гэсэн амжилт. Drama Democrat зам эндээ тухтаа үзээд өчигдөр юу ч болчих гэнэ. Seal Beka-гийн NB sector knockout гэсэн Seal Sport-ын шахаад явцсан. Дотлож өтөн кавердер Fistboy Rock-тай тулгална. Fistboy-ийн дээдлээс гараад ирсэн Rock. High ground-аас гарч ирсэн болохоор Fistboy унгаж байна. Дотлоос нь Seal Sport-ийн 2 тулж идсэн NB Sport-ийн 2 elimination point-тай. За цаатлаас нь Aira шахаж ирж байгаа Fistboy руу. Шахаж гарч Seal Sport-ыг дуусгачлаа NB Sport. Seal Sport-ийн 2 elimination point-тай 14 дээр тоглолтыг дуусгаснаар 13 тимийн ердөө 49 тоглож томжуулсан байдаг юм аа гэж.
Yeah, that was just a lack of discipline being showcased from Sealy Sports once again in the fight. Заяко гурвуулны шимэнтэй NB спортын тамирчид Секи гаалцсан тоглолтод өргөжлөлтөд гуруулаа оролцох бол миний миг чанга гоостай зүгээр гоос надад бол өөрт мангар чангараад байгаа юм шиг сонсогдоод байна шүү. Баско Ремэнд оргил hello. Definitely, it's a day of clutches. Teams are looking more confident in terms of the fights that they are picking. Yes, Steel Заяко Сил болон Лео Ruthless Aggressive Warriors-ийн энэхүү 3 баг тамирчид эхний зоны шахаа явагдаагүй байхад тоглолтноос гарсан. never going to go in your favor, and that is why we are seeing the early elimination of all the 4 players of Steel Esports CSS in a Шагаа Ремэнд үргээ за лайв стрим share явуулан шүү манайхан 173 ширтэй явж байгаа лайв стрим. thankfully, NB Esports have moved away, so that means they can have the entire control and can find residents. Illuminate Crew за Illuminate Crew-ийн зүүн талаас IC Sport-ийн Paradise Resort-ийн зүүн талаас шахаж орж ирж байгаа юм байна. High voltage болон TR-ийн двэл Regal дээр Mad Cat-ийн дамжуулалтаа нокаутыг өгсөн. TR-ийн чинь өнөөдөр бүр өнгөлөг байх чинь вэ. Тоглолтын эхнээс л шугуулаад эхэллээ шүү. Assassin-ы зөрүүлээд Mad Cat-аар нокдаун өгсөн Mad Cat-ыг барьж авахаар Steel Shot багийнхаа тамирчдыг хамгаалах хэрэгтэй. Assassin-ы 2 дахь нэт явсан. Эхний мэп явагдаж байгаа шүү. Players of high voltage as of now. Assassin is cooking that nade to perfection. He does throw it in the general direction and is going to be able to За Assassin уршаа шахаад явсан. Assassin spray аваад улаагаад орж ирж байна. Буцаад хашны гадна талгаар нь. his teammates. Well, Jigger has already been lost to the cause. So high voltage is probably should. Хүний нохоо идэхэр өөрийн нохоо ид гэж хоорондоо тулах зөв ч юм шиг гинэ. Mad Cat Dirais Slayer knockdown за алсаас Dirais Sports Mad Cat-ийг гүйцэжлээ. Steel Shot болон Mamba-ны тоглолтыг цааш үргэлжлүүлнэ. За уртлаа хайграундаас Dirais Guys-ийн орж ирсэн. High voltage Regal дээр knockout-ыг өгсөн. За Dirais-ийн 2 багийн тулаан дээр 3 дахь зочин багаар орж ирээд 2 багаас нэг тамирчныг дуусгаад авч байна. Are surviving as a 3-man army, and it looks like their guys are doing damage. High voltage бүтэн сквадер явж байгаа Regal-ийг алдаж байгаа. TRC-тэй 3-2 дүүлээр үргэлжлүүлсэн. За зочин багийнхан Dirais-ийн зүүн талаас нь TRC руу шахацсан. Нэт нь гадна талаа явж гин үгүй юу? Малыг захаад Молотовыг нэмж байна. This time, second time going with the Molotov. Can he take down another player of TRC? And looks like he's not going to do so, but he needs to change his position, relocate himself. Probin Dirais-гаас түр love the knockdown өгсөн. Beat from backlines is going to Probin артлаа маш гоё хамгаалаад Dirais дээр knockdown өгчлээ. За дахиад үргэлжлүүлээд иртгэл юм бол унгана. Түр love гэхдээ GGK модон дээр cover-тай нокерсон байх чинь артлаас нь on top болон Slayer нь орж ирж байгаа. This third party situation in their favor. As of now, they haven't gotten a single defeat point yet. But we can clearly see True Love Sir right behind that tree is pretty much dusted. He High voltage to go. Of course, his teammates are already TRZ Dirais-гаас за Dirais-гаасийн хашааналаад голын ирэг дагуунаас инхүү TRZ-г шахахаар орж ирж байгаа. gone ahead to try and in fact take out that flank angle that Praveen had created. And what a Burn go гэнэ гүнсэ. smoke or whatever it be. This is where again Praveen could very well be falling back, and that is exactly what he does because DE have realized that they need to push. За Dirais Shifu TRZ Mamba Steel Shot-ыг тойроод High voltage-тай даваад байлаа. Probin Slayer-ийн knockdown өгсөн. За ингэж жаад Slayer артлаас TRZ-ийн 2 тамирчнаас knock авчих боломжтой позишн дээр ороод ирсэн. Nice cancel-тайгаар талж info авааг баха. За Probin-ыг гүйцэж байна. TRZ Mamba тэлгүй авахтай Dirais-ийн тоглогчтой Shifu дээр knockout хийсэн. Гадналаас Steel Shot руу шахаж байгаа тоглогч. Яа, Slayer-ийн DBS 3-1 хийж байгаа юм биш үү дээ Slayer. Dirais guys 5 elimination point-тэй 13 дээр инхүү TRZ дуусаж байна. 12 тимийн 44 тоглогч. Пужа Нормэсэн Гамарган Батбаярын дүргий. Нормэгэд шэрэгэд орж иж байгаа та нарт талархаж байна шүү. High voltage Assassin болон Малыг үлдсэн. certainly 4 teams have already Please on it center bootcamp. За сталардынхан бут дээр байхад бол асуудалгүй захиргийн центр байна. IT Sport-ийн Paradise Resort-ийн баруун эргээр маш гоё цэвэр позишн дээр орж ирсэн байт юм аа. Paradise Resort-аас бол Illuminate Crew болон Train to Kill NB Sport Scarlet-ийн 4 баг тамирчид маш ойрхон позишн дээр орж ирсэн. Магадгүй энэ дөрвийн хооронд бол удахгүй тулаа эхлэн. За Dirais Юнан талаас Scarlet-ийн артлын high ground-аас орж ирж байгаа. За Bad Intention сүүлийн мөчөд тойргоор орж ирэх юм байна. Mavtex Squad дээр бүтэн squad-аар аюулгүй байгаа бол Vibes-ийн Pine дээрээс тоглолтыг хийх болон за одоогоор зооны шахаа явагдаагүй учраас баг тамирчдын рот тийм амар ширэн үргэлжлэж эхлэхгүй баха. Мөнхөр род ирлээрээ мэд дүргий. to find a good spot for themselves in this particular circle. I think even in the later stages of the game, they are still going to be in a За Dirais Venom артлаас Skydas Nima болон No Fear маш ойрхон шахаж орж ирсэн. Dirais guys хоёрын за ер нь хоёроор авагдсан уртлын high ground руу Domi
IC Alex Elnet Crew Sky дээр knockout гэж IC Sport-ийн Elnet Crew-тэй Paradise Resort-ийн баг үрэг дээрээс инхүү тулааны хийж байгаа. Нарамат Нава Ремэндэ. Винандидас Фирхат гэж тоглогч. Alex Sky knockdown-ыг анхлаас нь 3 тоглогч нь Sky-ыг бол хамгаалах ямарч боломжгүй болсон IC Sport-ын first elimination-ыг Sky дээрээс хийж авах болно. Of I8's procedure of playing the game basically, right? And that is something that Басканаар өрөмдөргий. And Kaza Trent took his Suyog the knockouts and Sandwich to roulette Mondag when Joy Feastbag and Sakasa Atlas and read those at our district. За дотор талд буландаа сууж байгаа тоглогч гэсэн чинь сталер топос яа NB дуусач байна. NB Sport Rule Nation-тэй 12 дугаар байраар тоглолтыг дуусгаж 11 тим 38 тоглож үлдсэн. T2K-ийн гой талааныг хийж яасан цагтээ сталартаас инхүү топос спержер дууссан. Scarlett no feeding for crit авсан. Эрем демоги Ejid Didas Vinam Krita Krita явсан нэтэн дарахуудаа Krita дээр нэт дэмэж очсон. Дахиад амгийн зүг явуулж байгаа EJ нэт. За Didas Vinam-ийн үдээлийн хайр граунд дээр байгаа. 3 цааны шахаа явагдаж эхэлж байгаа юм байна. Vinandidais гэж. Монгол төмөн баг байна. Мөнгө шага map case bad intentions you for and knockout гэсэн зөрөөд альфагаас map case дээр knock гэсэн volley shot-ыг ноклаад авсан. C4 McBairn гүцэж байна. Дүрс яга жоохон бүрсгэр байна гэж за цаанаас орж иж байгаа дүрстэй өөртөө гуцсан дээр гой тохиргоо хийгээд үзээрэй. Scarlett no fear Didas Vinam dominator knockout гэсэн дахиад тэр критик ноколцсон байна. Vibes-ийн сталортой байж байгаа. Элнэ крүү Vibe Right Zioda knockout өгсөн. AJ Фирхадын артлаас шахаад явлаа та. Bad intention dial-ны net map-ийн leader орж байна. Критик AJ дуусгасан. Skylight-ийн ихний elimination point. Фирхад дээр ээж нокаутыг өгчлээ. Яй. За Vinandidais Riley ганцараас хоолоо үлдсэн. Skylight-ийн 3 дахь elimination point-ыг хийгээд авсан. I saw the plus of Stalwart Esports in the map also having a very good spot. They are not committing to the city of bootcamp, to the entire compounds of bootcamp, but 11 тим 35 тоглогч. So that means when the circle will throw a curveball, that means Stalwart Esports still they are going to Vibes Esports Stalwart-ын род салж байна. За Didas guys артлаас нь спёгод IC машинаас богод үлдсэн. IC the knockout total low knockout-ыг өгч байна. Stalwart losing out IC for now. They've already gotten only 2 players left in the lobby. IC is the final player if they can try and revive him. It seems like that's not going to be possible and they are definitely going to be 2 a man. 1080-ээр л явж байгаа YouTube-ийн дүрс. Drops in action are going to have to face the commotion from the teams that are surrounding them. From one side we saw 4MV, from the other side it was of course Maptex up on north as well, and what a perfect spray coming in from Doc right there as he's going to be easily able to eliminate along with his teammate Refuse to play. Vibes Esports ройлны шмөд point-ийг лизин хийгээд авсан. We're left with 10 teams, 27 players in total, and the zone keeps on shrinking and constricting, and that in turn is pushing these teams now out in the open. Зүгээр байна л гэж ах юм. It's only the fourth circle
Нөө дүрс гоё юм л гэж штэ. За тэгээд зарим хүмүүс нь юу яриад амблаа. Team I8. Let's see if we can find the confirmation also because knocks are not going to give you anything. It's the elimination points that we have to focus on because the change in point structure that we have right now. On the 10:27 таваар тэрүүлж байгаа 4 цагааны шахаа явагдаж эхлэх 40 секундын хугацаа үлдсэн. all the 4 players alive in the lobby without losing any Mavtax 3 төлний шумаад бүтгийн сквадраа тоглолтыг зооны цахаас орж ирээд үргэлжлүүлээд явж байгаа Mavtax. proximity and looks like Casey has made some noise giving away his position at the same time Baron has been picked off. Bander за нэдэр ирсэн Vibes болон Mavtax-ийн дэвэл эхэлсэн. Baron нөхлөсөн Mavtax-ын хаашин татаж авч байгаа revive хийх хэрэгтэй. Bad intention Titan Skylas no fear to knockout гэж за Bad intention Titan Skylas Mafia Ninja дэд цаанд тулж байгаа. In the camp, whereas for 4MV, they're out in the open and therefore getting slayed. For now, they are still За манайх нормхан ширэг явуулаарай. Ширэнтэй 255 тавьж байгаа юм байна. that is the biggest trouble for the players of 4MV, and they are at the edge. Maptex is slowly but surely closing in right behind. YouTube хуудсан дээр Caster MUNZU channel дээр энэ хөл авсан давхар явж байгаа болохоор ухрааж нөхөж дүрс одооны өндөр чанартай хөл авч үзэх боломжтой шүү. YouTube хуудсан дээр subscribe дараад хонхой дэвчүүлээд үзээрэй. Scarlet Mafia Ninja Bad Intention Dial-ны дуусгаж Bad Intention 1 12 дугаар байран дээр 2 Intention-ны тоглолтыг дуусгаж байна. 9 тимийн 23 тоглолт үргэлжлүүлнэ. And there is still an inclination of DE getting the game, but it can go very well south as well because this is only stage 5 and now, alright, stage 4 is what I was Vibes-ийн Apex-аа галзсан 3-ла тоглолт үргэлжлүүлж байгаа. and the shift of the zone is seems like it is going to be helping out the players in positioning of their as guys for now. Well, certainly talking about 4MV, they are a few meters away from the circle. They have to transition themselves inside the circle, but in doing so, they have to make sure to find a good spot as well because За Adidas-ийн on top bootcamp-ээс гарч ирэндээ артлаасаа Vibes-ийн хүнээс шалгаад цаашаа явах хэрэгтэй. Adidas guys-ийн entire control зооны центр юм байна. Зооны центрт байгаа ганц кемпийг эзэлсэн. High voltage Malik болон Assassin on top-ийн артлаас bootcamp руу шахаж орж ирсэн. Mafia Ninja IT Sport Demo болон Alex нар үлдсэн байгаа. Eliminate Crew-тэй 3-2 дуэл хийж зорго орж ирэх хэрэгтэй. Vibes-ийн map-тай байлдахаар шийдсэн. Volley дээр Doking spray орсон. Дахиад Barnes spray Refuse on the trend. retaliation fire refuse also gets Refuse Kesa гүцэлсэн. IT Demo Eliminate Crew now extra knockdown өгч байгаа. Doking Rampage буюу 5 дахь elimination point орж байгаа юм байна. Against each other, the way they were moving in towards the edge of the zone. Barney-ний доктор амжилттай нокаутыг үсэн үргэлжлүүлээд Leo Barn руу шахаад гүйсэн цаатал нь Vibes East хүлээж байгаа. The numbers advantage going in favor of Maptex, also the positioning of Maptex, which of course is where we now Гацаад байгаа мөн гэх юм. Leo knockdown таасан. Map-ийн Vibes-ийг дуусгаж Vibes Sport elimination-тэй 9-р тоглолтыг дуусгаж 8 тимийн 15. cause Maptex, it seems like they are also at the end of this game for them. There is За Plays and the Case knockdown-аас аргачгүй штэ. 5 дахь зооны Blue Zone-д нокорхоос өөр явах уу? and as we talk about Норм хийгээд ороод ирлээ гэж баярлаа. Чи Батбуян. zone are looking dominating 7 тим 13. as they push slowly but surely towards the chicken dinner because if we look towards the right where we do have the remaining teams status Rig-ийн ажилталт. with all 4 players standing and with Vinandidas Riley Rig knockout гүгсэн. Гэхдээ автлаас нь Jane дуусгаж байна. Vinandidas-ийн хувьд 3 elimination-тэй 7 дээр тоглолтыг дуусгаж 6 тимийн 12 тамирчны үлдээсэн. up for just a few more minutes as well. It is just a two-man army, T2K, Jane and Reg, but we've seen Didas 6 elimination point-тэй явж байгаа зооны центр дээр бүтэн squad-аар явж байгаа баг тамирчдад Didas guys-ийн байгаа. very difficult for T2K to do much. This is a Dead-Eyes game to lose. This is definitely Dead-Eyes games to lose. They have the numbers advantage, all the 4 players alive. They have a good compound to their name also, and the way they are keeping check on all multiple angles, grabbing as Map-аар зооны цахад дуусаж байна. За 5 тим 11 үлдсэн Mavtex 7 elimination point-тэй 6 дээр тоглолтыг дуусгасан. looking for a confirmation point on Didas guys IT Sport доо, Trend to Kill доо, High voltage доо тоглогчтой Skylight-аас Soda тамирч үлдсэн. that. We are left IT Demo Alex-ийн хувьд 7 players to high ground дээр гоё позишн дээр орж ирсэн. Гэхдээ зооны гадна талаас баха. higher ground to themselves, but not the numbers that are required to win this kind of a fight. On the other side, T2K needs to be a bit careful. IT Demo Trend to Kill drained knockout-ыг амжилттай өгч байна. Looking into his looking towards him, but this I8C that is going to bring the Reroll plan spray болсон. Jane-ийг Mafia Ninja дуусгаж айл elimination point гэж аялж байгаа юм шүү дээ. IT-ийн kill-ийг. Standing is also going to be bringing in a third party from the back angles. But in all of that, Please on the Trend to Kill Rig тусна T2K-ийн 3 elimination point-тэй 5 дахь байранд тоглолтыг дуусгаж 4 тэм 9 тамирчин үлдсэн. За IT Sport-аар тоглож машиндаа суугаад шууд Zoro-го
rotation нэгэд ороод ирэхний high ground-аас буугаад ороод ирсэн zone захлаад орж ирж байгаа. Guys-аас spray замтаа оноход хадны cover-тай зогсох хэрэгтэй. They do have a vehicle in their hands, but getting that close is all they're going to get. But right now, it's all boiling down to how True Love Sir controls this angle along with his teammate. And of course, from the backlines, there's high voltage they need to be careful of as well. If the communication is not right here between Deadice guys, then it is going to be a bit of Deadice guys. brutality being thrown against them. IT Sport International Demo Alex уршаага дахиад цаарга орох хэрэгтэй. Certainly, Deadice guys, they have to make sure that IHC doesn't inch closer. Дэндээ өгөө позишныг цаанд орох хэрэгтэй болж байна да Alex Demo хоёрод. Could be the reason of demise of the multiple flaws of Deadice guys. За битүү смоклал нааша чичрэн. Angle and the way he's trying to lob that grenade, if he lobs it to the perfection, IHC will suffer heavy casualty in this situation. Skylights Mafia Ninja дээр цаан садагтаж Alex дээр Shifuгийн spray орсон Demo дуусгаж байна. IT Sport рүүлнэ шимэнтэд дөрөвдүгээр байранд тоглолтыг дуусгаж ертэй 3 тимийн 7 тоглож үлдсэн. За ер нь ихний map дээр Deadice guys-ийн чигээ тэнэгэнтэй тодорхой олчих шиг боллоо да. Бүтэн squad-аар явж байгаа баг штэ. With that Molotov is looking for a knock onto On-Top Sir, but On-Top Sir right at the nick of time jumps out of the building, manages to keep himself alive for a little bit longer, but still he's in a 1v2 situation. Хай болдож хоёр талж Assassin Malik наргийн хөө Deadice-ийн тоглож автаад суужж байгаа. Хоёр талж бол 8 цагны Blue Zone шахаж эхлэхэд уушаагаа хийж орно. In that spray, he could have very well caught on to just Mafia Ninja Deadice True Love knockout гэсэн хай болдож Malik Assassin зонд шахаад дуушаагаар нь on top та хоёрын дүүл хийгээд унгаж чадах юм бол цаашаа зооргоо орох боломжтой. slowly closing in from one angle itself. They got the cover of the smoke, and now they're going to split, which in turn, of course, implies that they are going to try and go at it together. Slayer blanket гүйж ахт knockdown-ыг өгөх боломж байсан. On top хай болдож Assassin-ыг унацсан. On top та Malik. Realizing that the DBS, this is the DBS moment to shine, and he pushes on За DBS-тэй тоглож чи юу дээ? down one of the players, but Malik with the UMP is going down. His health is going down. All Hey, Deadice гэсэн gone chickets. down. There is no way he's going to be able to get that revival, and that is going to be the end of it because high voltage with just a 2-man squad right there in the end against a 4-man army of DE. Зангад ихний map сайхог дээр Deadice guys-ийн чигэт ч байна. An incredible feat that we were talking about that high voltage definitely do deserve, and this time around it seems like they are the ones who are going to get it, Shadow. Well, certainly it is Deadice guys. We were asking on day number 1 and day number 2 when Deadice guys will start performing, and looks like day number 3 is the day of Deadice guys from the very first game with the dominant performance, point perfect rotations, and good synergy coming from all the 4 players. With 10 За багаараа 1371 damage үзүүлж overall ranking 16-оор орж ирж байгаа Deadice guys. Оноо эхнээсээ биш штэ энэ 7 хоногийн rank нэмэгдээл явна. Ариук харин бат хайрам дэрги бро. Зүгээрээ би хаалт манайх урагшаа гэсэн мэн чи батбын. Криминари кура ороор мэндэрги share хийсэн брог наг Наранбаатар баярлаа. Live stream 320 share-тэй 152 comment-тэй 130 reaction-тэй явж байна. За тоглолтын хоёр дахь map бол Irangel map. Их бол Pagmoch ороймд төргий. Сүлд ороймд Наранбат наам ороймд live stream share хийгээд үзээрэй. MUNZU PUBG caster page хуудсан дээр follow дарж бидэнтэй нэг дээрээ live stream share-лээд үзээрэй. YouTube хуудсан дээр caster MUNZU channel дээр энэ хүү live stream давхар явж байгаа учраас subscribe дарж хонхоо идэвхжүүлээд үзээрэй. Ихний map сая дөнгөж явагдаад дууслаа Jams бабу. Мөнгөс үх хасч ороймд зөрөгтөн бүрүүд ороймд дүргий бро.
За. Далаа мөгнөөс хэд хоног хайчваа гинэ. Хэд хоног хайцсан бэ? Нэг л өдөр PUBG Mobile Pro League өчигдөр амарсан. Амжилт MUNZU PUBG Cast-ийн баясгалан сарын гэрэл баярлалаа өрчөж гисэн амжилт хүсье. Дорнод хурд гар утсаа. Финал нь тэгээд энэ 20 багаар орох юм үгүй штэ. 3-7 хоногийн хугацаанд лиг стейжний тоглолт явагдана. Энэ бол эхний 7 хоногийн 3 өдрийн тоглолт. Автоматар чимгээ өрөөмөнд үргье. We just started the day. And it was so fast that Senok ended. And Deada's guys already getting a chicken dinner for themselves. What do you have to say? Well, again, when it comes down to the way that this game was played out, it was definitely looking really, really phenomenal. From the starting till the end, we had so much of aggression being showcased from the entirety of the lobby altogether. And that is something that we wanted to be a part of as well, right? Because we know that Sandhawk is an aggressive map. Along with that, right now, let's move ahead and also talk about the top players from this game. And we know who's going to be on top right there. It is going to be Slayer, so right there from DE. And from that, we move on ahead to the second, third, and fourth top players, where we do have 4 medical vibes. Doc coming in with 5 eliminations. Moving ahead, and that too 5 eliminations in 17.5 minutes. Стандарт 11 матч chicken dinner хийсэнгүй шүү гэсэн маань Чингис асуудал биш баха гэж бодож байна. За манайхан ширийнхэн тог явуулах болч өнөөдөр чи ямар сул байна манайхан 338 ширтэй эхний матч болохоор дуусахад бараг 500 шир хүрсэн байдаг лайв стрим. Баасандаж баска өрөөмөнд хүргье. Супер викенд энэ гэж байгаа юу надад гэсэн маань баг. За энэ лиг стейжийн тоглолт бол хардаа. Одоо жишээ нь саяны эхэлсэн одоо өнөөдөр бид бол эхний 7 хоногийн 3 өдрийн тоглолтыг хүлээн авч үзэж байна. Энэхүү тоглолт маргааш нөгөөдөр явагдаад эндээс overall rank-ад эхний 12 баг additional map буюу нэмэлт map-ийн тулаанд оролцох эрхийг авна. Тэгэхээр bonus point авах боломжтой гэсэн үг. 12 баг манд weekend map дээр нэмэлт оног авах тоглолтыг 12 overall rank-аар эхний 12-т орсон баг тамирчид авнаа. За дараагийн 7 хоногийн тоглолт бол эхэлдгээр 2 өдөр эхэлнэ. Сайн бро ажил дээр чихвчээр үзсэн ч нүдэн тагдтал ярьж ин шүү нэ баясгалан зоригт дотор баярлалаа бро. Эрдэнэ бэлэг зоригт орой минь дээ нацаг дарж баг орой минь дээ. Хабиби өнөөдөр жоохон тиймэрхүү хөглөж байх чинь нэ гэнэ зүгээртэй би бол нэг Монгол баг тамирчтайгаа тоглолтод санаа зовхгүй байна. Гэхдээ ер нь яг хөө зүгээр overall rank-ийн ихэнд байгаа позишнуудаа хадгалсан тоглолтыг хийгээд явах нь бол зүйтэй. Дараагийн тоглолтуудаас байр ухарчин бол буцаад нөгөө байр буцааж нөхөж авахгүй жоноо нөх тоглолтууд хийх гэж маш хэцүү байдалтай байх учраас эхнээс нь жоохон чивчрүүлээд явах хэрэгтэй болов гэж бодож байна. Уган баяр би топ болсон шүү гэнэ. Тим бэн топын үхрийн иврээ зүүцсэн байна штэ. Мэргэн шага IC гэсэн байна. Зөнтөр 7 хоногийн сүүлийн ажлын өдөр байлаа. Тэгээд манайхан бас ажил төрөлтэй хүмүүс нь ажил төрлөнд тараагүй байж мэдэн зарим нь зам дээр төгжрээд явж иж мэдэн. Манайхан сүүлээс нь жоохон шахтагдаа л гэж энэ хабиби ууган бараа эцэг гоо гэсэн Чингис 16 баг нь гарч ирээд 10 шеэр брог наг наран батар баярлаа. Ганх хоёроо орой мэд үргийн яриу сайхан өнгөрүүлж байна уу? Зангада сайхан мапын хайлайцыг бид хүн хүлээн авч үзнэ. Иш Батмөх топ болсон байна лээ гэнэ харин хурдан топ болж байгаа зү. Батог орой мэд үргийн бро. Айцэн дээр галыг асаахаа гэсэн мань болдгаан эрдэнэ. Уган баяр төгжрээнд явж ийн Яармгийн 2 өдөр 3 шөнийн аялалд явж ийн топ нь хаахаа гинэ. За. Аюух үзэг харах юм ихтэй аялал бодгийн гэсэн штэ наадах чинь гэж. Гамбат IC спорт гэсэн байна. We saw AKM winning over DBS, but if you land the perfect shot with DBS, now there is no other weapon that can stand against it. Most certainly, when it comes down to the way DBS itself has a gun, the way it works, right? It's got shrapnels going ahead, so it makes a lot of much bigger
bigger of an impact on its target. But with that, let's have a look at the overall, the storyboard as I like to call it, and let's find out how close has any other team gotten to 4 Miracle Wives. Well, never mind how close anybody else has gotten, because 4 Miracle Wives are 2 points away from a 3-digit mark of being created right now. За Vibes Esport-ын 98 тоол поинттай орол ранкинг тэргүүлсэн бол Leo Sport 77 оноотой хойноос нэхэж байгаа. 3 дээр Scalets. 62 points that they За 4 дээр Venom Dice, 5 дээр Brood Slayer, 6 дээр IC Sport, 7 дээр Stalwart. very strong. But on the bottom, Teal Esports, Raw Officials, Bad Intention, Elementrix Esports. This is a very surprising thing. Seeing Elementrix Бэлгийн арамдрыг Батмандах төвжрөнд явж удахгүй тухтай уснаа гэсэн ба ширчин баян бимрагч амжилт залуучуудаа гэсэн байна. but the way they are Батманд яаж топ болдгийм бэ гэсэн топ болцсон байна. momentum, we can see Сөөтэш it on the post page. яагаад Spectre Монгол руу шилжүүлэхгүй байгаа юм бэ л гэж. Мунзу e-спортын лидтэй болоо гинэ. Яа. Тэгж мэгтлээ томортлоо. Хаач байсан дээ бро. Би одоо хизээ топ болно бро гинэ. Наагийн Наранбаатара топ болцсон байна. Топынхаа Diamond буюу үхрийн юрийг зүүцсэн байж тээ тоглогчаа үзэгчээ. Та нар топ болохоор ингээд Caster Munzuгийн пэйжний топ болсон ингээд Facebook дээр чинь notification орж ирдэг байх хэвээр да. Масил яга вэ гинэ. Мэгмарцсан дэлгэртэл оройн өдргийн энэ 2-2 энэ яаж явагдаад байгаа юм бол хуучнараа биш юм уу гинэ. За манайхаараа энэ League Station-ийн тоглолт үндсэндээ 3-7 хоног үргэлжлэнэ. Гэхдээ 3-7 хоногта нэгдэх болон дөрөвдөгд PUBG Mobile Pro League хуваарийн дагуу амарж байгаа. Бусад 5 өдөр нь тоглолтыг хийн. Энэ 5 өдөр тоглолт хийгээд overall rank гарнадаа эхний 7 хоногийн тэр overall rank-аар эхний 12-т жагсаж чадвал additional map юу нэмэлт бонус оног авах одоо map-таар тоглох эрхийг авна. Тэгэхээр тэр 12-та багтаж одоо өөртөө бас гоё бонус оног цуглуулж чадах юм. Дараагийн 7 хоногт дахин адилхан. Тэгээд 3 дахь 7 хоногт адилхан. За тэгээд overall rank гарна. Эндээс 3-7 хоногийн нийлбэр дүнгээр эхний 16 баг тамирчид PUBG Mobile Pro League-ийн финалийн шатанд шалгарнаа. Финалийн тоглолт 3 өдөр явагдана. Баярын төш ороймонд мега ороймонд мэддэл ирээгүй штэ прогно цогоо цогны ороймонд дүргий чинзэрэг хай мунзуш гэсэн мэн ороймонд дүргийа. Well, certainly this time the group that is sitting out, like you mentioned, is going to be Group D. And in Group D, we have IHC Esports, Maptex Esports, Leo Esports. The last game was definitely not in their favor. Then Seal Esports, their misery is still continuing on day number 3 as well. So this group is sitting Бацаг дүүд ороймонд дүргий. Сөвтэшя Монголоос чичирч байна гэнэ Батук. Хай мунзу амжилт нээгээ баярлалаа амжилт өрчинч гисэн. YouTube дээр үздэг мөртлөө Facebook page дээр топ болчих юм аа гэнэ цогны юм. За. Тэмүүж ороймонд чишүү гэсэн байна. Баярлаа чишүү. За live stream 380 шеэрт хүрсэн байна манайхан. За тэгээд ихэнх нь зам дээр төвжрээ явж байгаах гэж би дотор бодоод байгаа шүү. Та нар төвжрээд би хөдөө сүлжээн дээр суугаад Монгол багуудад дэмжиж сууж байна гэнэ Эрдэнэт бэлэгт зоригт баярлаа. Зала ороймондээ зүнэ шэр хийгээл ороод ирлээ. За ингээд тоглолтын 2 дахь map Virangel map эхлэж байна. Хатанбаатар хизээ эхэлсэн баг гинэ. 1 дахь map тусаад тоглолтын 2 дахь map эхлэж байгаа. За Stalbras уршаа наваа чиглэлтэй онгоцны эслэг үлдэгдсэн. Монгол баг тамирчдаас инудаад Vibes. За тэгээд Stalwart NB Setting гэсэн 4 баг тамирч тоглолтод оролцож байгаа юм байна. Винанди дайс 5 баг биш шүү дээ. Мөнх чухлаа хаяа гэсэн ороймонд дүргий. Live stream share хийгээд үзнэ үү? 380 share-тэй явж байгаа. Би тойроод ирсэн штэ хамаагүй эрт ирж байна лээ гинэ. За. Төвжирлэг тойроод уу? Баг ороймонд амжилт мөнзөг гэсэн байна. Баярлалаа багийн чамч гэсэн ороймонд амжилт. Гэхдээ өнөөдрийн 5 map чинь нүд өрөмхийн зур яваад өнгөрөх шинжтэй юм шүү. Мөнзө PUBG Caster page дээр follow дарж бидэнтэй нэг дээрээ live stream орж ирээд өөрсдийнх нь чадварч нэнэц болцоогоо шеэрлээд
Ер нь бол би илүү олоолаа болж монголчуудаа дэмжээ гэсэн өрөөтэй лайв стримийг хийдэг штэ. За тэгээд YouTube бууцан дээр Castro MUNZU channel дээр subscribe даж хонхоо идэж лайв стрим үйл авч үзээрэй. YouTube бууцанаас л ухрааж нөхөж үзэх боломжтой. За тэгээд тайлбар каст харагдах юм бол донешн илгээж урамшуулан дэмжих боломжтой шүү. Эхний мэвтер Dira Guys-ийн чиг ийдсэн байдаг юм аа. Гамбал талтан цог оройн дөрөв Zanga Place-ийн центр энэдэд ясна полина центртэй татаж байна. Элемтрикс TRC-тэй наашаага яагаад ийшээ бууж байгаа юм бол та. За Fairy Fire руугаа нөгөөх нь Primax руугаа явахаар инхүү. Холын ротейшныхэнд энэ хоёр баг. IT спорт хуваарийн дагуу үнжиж байгаа. Тоглолтод орж ирээгүй баг тамирчид байх юм бол хуваарийн дагуу үнжиж байгаа шүү. Манайхын стил шот дээр Элемтрикс frag shotgun-аар нэлээд улаан шот өгсөн. За frag-ing стил шот шүү гарбуудад унгаж байгаа маань цаадлаас Mad-кад орж ирсэн. Яа багада шууд шахаж орж ирсэн. Frag-ийн үед гарбуутай тамирч хэцүүлтэй. За Mamba shot frag дээр shotgun-ын knockdown-ыг өгчлөө. Elementrix Enkas гадна талаас нь иржил байгаа та нэг буу аваад. Still shot. First blood-ийн хүү TRC Mamba багтаа авчирч байна. Elementrix Enkas болоо range шахаж орж ирсэн Mad Cat руу. Нэмэлт өрөөмөнд Мөнхбаатар өрөөмөнд дүргий. Jackery orange Jackery унгаад өрөө унж байгаа юм байна. За Анкасыг дахиад knockdown хийсэн. TRC гурвуулны шумойд хийж авах боломжтой. Элемтрикс соло тамирч үлдсэн. TRC тоглолтын эхлэг ихтэй маш гоё тавиад байна. Оройн мэнд Монгол угад хэд дээр явнаа гэж баян учруулахмаа. За ойрол ранг гараад өнгөрсөн. Хоёр дахь тоглолтын дараа ойрол рангад анхаарал хандуулаарай. Ярамгийн замд төгжрээд үзэж байна. Тавилын юм да гэсэн байна. За ярамгийн зам чи харин наад тоглолтод чинь ёстой тайван үзүүлчих байхаа гэж бодчих шүү. Сталорт Ногийн эзэн had a very good rotation in the previous one, but were not able to deliver the performance. This time they are towards the side of Nova Repnoy. Definitely in terms of the loot, they are going to be armed to the teeth. Their backs are going to be full. They are going to have the perfect resources. So Stalwart Esports this time they ought to have a good rotation and a good game in their favor. But on the other side, if we talk about other team that has not been able to perform up until now is definitely Blotter going to be T2K. But this circle is in their favor. They'd like to drop in. Ebrutzler Pochinki. So T2K should also start to do a comeback on day number 3. Яарлгүй янз янзын бодоод явъя гэвэл ярамгийн сонг гэдэг байхаа. За одоо Сталар чикен харчаа гэсэн мага ууган хороймд дүргий. So yeah, definitely there could be an option for T2K to be able to get decent amount of points from this game. But we'll have to come back to that point because right now we've got ASL Abrupt Slayers on our screens. And as you were mentioning earlier as well. Замд хамт үзчих хүн байна уу гэнэ чин зэрэг. За нийлж аваад машинтаа хамт суугаад үзчих юм уу те. Нэм баяр хэддэг map бэ гэсэн тоглолтын хоёр дахь map эхлээд явж байна. So ASL are looking pretty good for considering how day 1 went for them. Venom DE though. Day 2, I mean they're basically going through ups and downs. Day 1 they were nowhere pretty much. Day 2 they rose to the occasion. За энэ хүү master ямар баг тамирчид чиг хийдэг боломжтой вэ? Чиг хийдэн гэж бодож байна манайхан prediction таам гэдэг шүтлээд байдуулээ. Эхний map дээр Dira Guys-ийн чиг хийдсэн. Эхний map Санхог map-нд дулаан үргэлжлээд явагдсан. За bad intention Georgia High Ground-аас Ruins-ээс уршаага cross нэг өгöd явж байгаа юм. Жаргал сайхны үлзээр ших Монгол багуудтай амжилтаа гэсэн төг сата өрөөмөнд дүргий лайв стрим шеэрлээд үзээрэй. За уунаг Сталартыг чек хийх баха гэсэн таамаг дэвшүүлж байгаа юм байна. Зол жаргал Сталар чекнэ л гэж байна.
Азка vibes гэсэн бол гантулга Stalwart гэсэн байна. Топ болж Брог Наг Наранбатар топ болсон байсан. Үхрийн иврээ зүүсэн байсан шүү. Ламжа бооморд нь vibes л гэдэг. But then when it comes to the fight, they kind of just they're not able to stand tall and face their opponent because they're just bamboozled. 4M гэсэн байх юм манайхан 4M гэж vibes-ийг хэлж байгаа л гэдэг. 4MV шүү манайхан давчлаа. Squatter DRS-ийг чи хийднэ гэсэн байна. Багийн Stalwart гэсэн бол Батбын NB System гинэ. Өчигдөр унжсан шүү гонхүү. Бэлгээ ийм хурдан топ үг гинэ. Хэр хурдан авчих бэлгээ топо? Jack map гэсэн бол буйна vibes гэсэн байна. IT хуваарийн дагуу унжиж байгаа шүү одмоги. System гэсэн байна зөргөө. За тэгээд Монгол баг тамштай. Чек хийднэ гэж таамагдаг шүүж комент бичсэн та нарт талархлаа. Ер нь бид бүхэн чинь тэгэл Сүсэгтэй монголчуудыг гал дэмжин штэ өөр хайчт юм бэ. Болта Stalwart гэсэн байна. 7-8 хоног гинэ. Points that are going to help them in this case. They have to focus on the elimination points because elimination points is something they are lacking behind. So I hope Bad Intention do find their aggressive side also as soon as possible because Бадам ханд Батхойром дэргийн Ras давааром дэргийн би нэг өдөр болоод авсан дэг топоо л гэж аарах юм бэ. Нармат Stalwart Because it's a 5-day week that we're looking at, and then in that you have to be able to outperform what you did on day 1 and day 2 because day 3 is the day. Үхрээр яаж авдیں۔ Миний гацаад байна гэнэ Эрдэнэтийг хизээ топ болох юм бол даа л энэ Ганбатган баяр. Утахгүй болохоо нэг нартай өдөр болчдөг юм шиг байлаа штэ. That same momentum on day 4 and 5. But that for so many particular teams is not looking like an easy target. Again, for NB Esports for one example, right? I mean NB Esports, they were looking sensational the way they played on day 1. But come day 2 and 3. Dear guys. За эхний map санхогтор чиг хийсэн баг тавьж байна. Ясна Полинагаас аашаа. За ерөнхийдөө Stalwart-ын налуу өнгөр дээр инхүү place-ийн центр татж байгаа. За энэ рүү чинь DRS-ийн хойгоороос та мангар хоолны rotation-ыг л орж ирдэг. DRS-ийн rod-ыг харж байгаараа Skylight чиглэлтэй явсаар л Stalwart энэ daily high ground-аас төрж орж ирдэг шүү дээ DRS-ийн. Яг энэ Erangel map-тер zone ингэж татах юм бол Stalwart-аас уруудаж орж ирдэг. DRS-ийн zone захалж явсаар high ground-аар гарна. Bad Intention TRZ-ийн талаартай род давхцсан C4-ын хажуудлаараа зөвхөн чимээг өнгөрүүлж байгаа юм байна. going to be so easy to survive as a whole team with all the 4 players alive till the later stages of the game or till Алтуурыг бүрэг 700 гаруй хоног дагаа топ болохгүй л байгаа юм да гинэ. Тэр утга 2 жил дагсан хүн топ болоогүй байна нанч. So now though we can see a lot of these teams have started making За хай waterтэй DRS Venom-ын залуучууд маань shooter range чиглэлээс инхүү rotation давхцаж орж ирсэн DRS Venom-ын Krita хавьд ч Малагтай маш ойрхон өнгөрч байна. from Manchester 2 орж үзэл топ гинэ. Амар юм бэ. as well. Quite a lot of dots, colorful dots right there towards the southeastern side of the zone. None too Skylight дээр to give her there, Ruthless Aggressive version тамирч одоо ч мөргөлдлөө дөө. and I believe only a few 50 хүн жанжиг хоримонд айцээ хоёрын дагуу унжиж байна. За Skylight Нимаг шууд Raw official Cloud Viper мөргөд ойрсон. Нима Warehouse Trust Нимаг нокдаун хийсэн Raw official Нимаг дуусгаад авнаа. Багийн 2 elimination point орж байна. No Fear Skylight AJ хойш налаад алга болж өглөө. За No Fear Harry Potter дээр from them. Raw, this is the aggressiveness that we needed from you. Jumble Diamond The players you топ болох хүмүүс share сайн ихийг нэ хийж байгаа бол хэрэлдээ манайхан топ нь бас томормоор л шүү дээ гинэ. honestly with that Jordy nade coming in and no fear brought down to his knees and AJ on the DRS Killer White Stalwart-ын нокдаун өгсөн. Stalwart-ын DRS-ын ахлаас род залгуулж орж ирж исэн. Dog Bruce-лэр гангстаг нокдаун гэсэн Robin тоглож No Fear-ийг дуусгаж байна. За их Ruthless Aggressive Forest-ын Skylight-ын 3 тогложийн хүү дуусгаж багта 3 elimination point-ыг авчирлаа. 16 тимийн 57 тоглож тоглолт хэрэгжүүлж байна. they have been brought down to only one man on the other side of the map. We have 4MV also going up against the plus of Abrupt Slayers, where the plus of Abrupt Slayers looks like they are falling down. So many fights are happening. Илэнэ Sky Zord дээр Deadly High Ground-аас нокаутыг өгчлөө. Prepared for I8 as from the height advantage, Sky comes in. За Stalwart-ын High Ground ширүүн тулааны гол цэг болох нь тодорхой. Now this revival is not going to be so easy because look at the position where Zori is. He's out there in the open.
Зортыг ногтааны эзэн Smoke Plans ба явуулан Stallard нүүрсэг DRS Killer YT тусгаж байна. Stall Ward-ийн гурлаа үлдсэн. Now he needs to be cautious because he's all by himself, but looks like they are already looking for an aggressive push onto the closer throw. Officials right there. Woofy сугарлаа штэ. Replay spray Woofy-с нэлээд өндөр damage өглөө. And the vehicle has taken a lot of damage, and so is Wolves. Well, now we need to move in with a bit more of a strategic play right here because Sky Cloud knockout-ыг амжилттай өгсөн. За TRZ Degree plays and онож байна. intentions in mind and Woofy Cloud гонцсон Viper доор нокорсон байгаа. Navax Viper дээр revive хийн гадна талаас Navax Raw official Yeto одоо болон Reaper нөрлөө ороход билэн хоёр талаас Smoke-ыг хайж агаад хүн босоод ирэнгүүд Elite Crew-ийн бүтгийн squad-аар инх Warehouse руу шахалдаг хийн. they are now falling back seemingly slowly and surely. Yet out is already from 457 share-тэй live stream үргэлжлээд явж байна. I8. Illuminate 8. They need the team synergy right here. They need to get the 4 players in this fight, and this is where again the moment for Vibe Stock Bad Intention Shotcut knockout гэсэн TRZ Degree plays and бүр дуусаж байгаа юм байна тоглогч. away and getting a little bit more of a attention of the players of Illuminate 8, and as they do so, Reaper realizes this is his moment to try and get as many nades as he possibly can, if at all Illuminate 8 try and push in ahead, but that they do not do. So all in all, what we've learned from this is Yetauta has run away from the fight. Reaper is all left by his own. Zelnet-ийн Warehouse-ын шахаж орж ирэндээ бүтээсгод Bad Intention талаар Shotcut-ыг Vibes Apex гүцээсэн Starter Top Vinam Didas Krita гонгож байна. Didas Slayer Bad for Bad Intention C4 and knockout-ыг явуулсан. Diet-ны гүцэн Starter IC Didas Vinam Krita-г дуусгаж байна. Slayer Bad Intention C4-ыг дуусгаж дахиад Bad Intention Elton Trix-ын цаанаас нь ороод ирлээ. Reaper Wolf-с амжилттай knockout-ыг өгсөн. Игэж хаад Sky гарч ирсэн Reaper-ийн яг клаш тоглолтод явахаа шахлан Navax Reaper takes down the 6th. Viper Yeto-тагийн зүг тоглоно. Now Nova is all by himself as Viper has been found by the Айцэн өнж байгаа Titanium. confirmations also coming in. Зэхура official-аас Yeto-тай цаалаа үлдэж байна. 3 толгойч инхүү алдлаа. Deadly High Ground DRS-ын гараад ирсэн. DRS руу бол яг ингэж явдаг. But again, I mean, for Yetauta, this is his moment where he could have, given a little bit more of a cover, given a little bit more of an aggressive force. But as he tried to deliver that DRS, I saw in the clip, we were all 16 тимийн 47 тоглогч тоглолтын 3 цааны шахаа явагдаж эхлэхэд 30 секундын хугацаа үлдсэн байна. 8 still do have 2 players standing out, and are of course, as we can see, trying to get that third player revived as well. Sky is already up and about, roaming about, trying to get the cover, but Yetauta, I mean, he Yeto-та содо тоглогч DRS-ын Starbury High Ground-аас up top on the mountain. That's going to be, of course, the real soldiers, as I mentioned. Delta must have heard all the commotion that was taking place as they made that rotation from the edge of the zone. And because they're at the edge of the zone, this is a good decision from the side of DRS to try and hold back and see whoever is there to get some last hits, if at all they can. But again, the Blues is caught up to Delta as well, so he's going to try and get himself. Eliminate Crew 2 elimination point-тай багийн талж Viper дууссан. Are going to be able to get За 60 рот хийж орж City Sport-ын тамирч Baron-ийн хадан дээр байсан. Сугтаад хэрэгтэй. Wolf-с QB сугтаад авсан тэгэлгүй аах уу? because it was SITM on the other side Wolf-с гүцээж Eliminate Crew 2 талчтай үлдсэн. from Illuminate 8 has been dropped dead. This is going to be, of course, Айци хуурын дагуу унжиж байгаа. Энэ дээр баг тамирчдын нэрс байхгүй бол хуурын дагуу унжиж байгаа гэж манайхаа ойлгоорой. Well, 2 points and 2 casualties coming from the side of IA. This is not looking good at all in terms of the play. Сэрэм Desert DRS rules өвчи. За спрей хот бэлэн Desert нэг л жижиг амс хийх юм бол rules өвжигээс дэс спрей авах гэдэг. Desert. За хамжаад харин цаашаа яваад орох хэрэгтэй шүү Desert. Чиг нөтнүүд байна л гинэ. За хайна ойр завгүй байлаа гинэ Kenzo. Окей. За Desert spray өгөхгүй л харамсалтай манай Desert нэг газараа 1 секунд ч тогтохгүй байгаа. За харж байна. Тогтон гинцэн мини 6 гэсэн single tap-д яваад л эхэлсэн. Гү Desert таадныхаа цагаар орно уу? Яа. Desert. What a cheeky move right there. He was able to just jump around, sprint across, and easily dodge the bullets. Sadly, За дахиад үдэн алаа Desert. not going to be what you expected right there. And with that, За баалын 3 дахь дороод 8 жугнуулаад машин ганаар Surprise 3 сэттэй цаа сэтгчтэй 3 та хамтаас дуулган хамт 100 70 сум 100 шигийн хамт бууж байна. DRS сэтэн дээр high wall regal TRZ Mamba knockout гэсэн DRS Ganti сэтэн Cube нөглсөн DRS гонсоо шахацаа.
Яа накугаа шууд шахаж орж шүү. This is the moment when DRS wants to close in the distance, and they're certainly doing so. They have the height advantage as well onto the players of SIT. DBS дабу нокерсон дэсэржиро. And Delta takes down Dobu also, so that means SIT. NB Mondo нэдэ Bruce Charity нокаут өглөө. Joke DRS to love the knockout өгсөн. Coming in any minute. Гантигнэ дэсэртиг knockdown нэгэд дуусгаад авч байгаа. За 7-0. DRS-ийн ч ямар амар. Mondo-ны дахиад Bruce Sleep дээр knockdown-ыг өгч байна. If he is able to bring the Сэрими спортос 0 ганцаараа саалаа бүтээсгөө шахацсан хайр байхгүй штэ. Яалтаа нчлээдээ хүний олон хүнээ барьж идлээ. DRS Gaming 6 айлны шиматтэй Сэрими спортын үед 16 дээр нэг элнэшнэ тоглолтыг дуусгасан. Эпро цэслэр 15 дээр тэгэлнэ шиматтэй тоглолтыг дуусгаж NB спортын дөрвөлнэ шим point хийгээд авах шиг боллоо. Now that we are slowly looking at teams dropping down and dead. We're 40 seconds away from stage 4 ending, and this could be the entry that DRS will very DRS towards the top right hand side. The mini map is clearly showcasing high ground зоны цах сталарт action info аваад буцаад татж байгаа. at least 2 to 3 teams, one in dark green, one above them. За яг на зоны нэгдний сталарт болон DRS хажуудалд нь Center of the zone is ruthless aggressive version тоглож явж байгаа юу. Ята утас хаалаа үлдсэн талаар. DRS төрөө Bad Intention Alpha дуусснаар Bad Intention их 14 дээр тоглолтыг дуусгаж байна. Сталарт Venom дидас шахаад ирсэн. Right to top-ын дуйл явна. players of DE Venom are going up against the players of Salvage. Right to knockout-ыг Stalart top амжилттай өгсөн. Firha дотлын low ground дээр очсон. Firha-ыг дуусгаж байна. Stalart-ын дөрөвдүгээр elimination point орж байна. DRS Venom 12 дээр ямар нэг elimination point-г тоглолтыг дуусгаж 11 тимийн 33 үлдсэн. But now Stalwart Esports have to be very careful because they have got the attention of DRS. The smokes are being lobbed to deny vision to the players of DRS, and Stalwart Esports, well, they need to transition themselves inside the circle as well as they are close to 1 second. Vibe stock DRS on top to knockout өгслөө. Seconds on the clock. Баатарха 2 дахь map явагдаж байна. like you perfectly mentioned, right? The 20 seconds that's waiting and looming on top of their head before stage 5 comes to an end, and that implies that the blue zone is going to be giving away so much of damage. За статартын яг зүүн дээд high ground дээр зооны цахад байгаа. And the fact that Vibes спорт багаараа 3 elimination point хийсэн. Уртлын camp-тер DRS guys. За DRS guys-аар knock өгсөн ч гэсэн хүмүүсээ бол босгоод байгаа. Зайраас knockout-ыг өгсөн юм байна. they're holding out in the blues for as long as they possibly can. Лузоны татартлаас за гой knockout-ыг east Shifu дээр өгсөн штэ. Shifu гүцээ чинь Vibes-ийн 4 elimination point орсон. Dropping him down. Yeta ото TRZ Mad Cat дээр knockout гэж зөрөө official-ын саадад толооч. Players have already moved TRZ дээр ялж knockout өгсөн. but True Love's he's Бөрглөөрөө минь хай. open. There's absolutely no way he's going True Love Vibes-ийн Apex-ийг зөрүүлээд knock-олж байгаа. За энэ хооронд Dog Apex-ийг амарч байсан байчна on top. Slayer шахаад эртгүүл юм болол Dog Slayer-ийн spray өгöd Apex дээр шууд revive хийхээр шийдсэн. Хаваад Regal DRS-ийн on top-ыг дээдлээс knockdown өгдөөсөн. Slayer шахаж орж Slayer дээр ганцхан shot нэмэж ийст. Гэхдээ өөрөө spray асан буцаад татахгүй болохгүй байна. Slayer-ийн нэдийг явуулаад knock-олж боломж ийстэд бүрэн дүрэн байна. T2K Jane Start-ын талбарт knockout гэсэн. Slayer-ыг refuse-ийн нэд унгаж байгаа. Атлаас нь Turo Low зооны гаднаас орж ирнэ. Brings down Slayer, sir, leaving Топ болчихсон байна. Тим байж штэ. За Vibes-ийн цаалаас NB спортын тамирчид бас ойрхон орж иж байгаа. За гэхдээ энэ бол зоргоо орцсон байгаа юм байна. Refuse дээр Slayer-ыг дууснаар Vibes-ийн 7 elimination point хийцэн явж байна. Гойхон байна шүү Vibes. T2K 11 дээр байран дээр тоглолтыг дуусгасан юу вэ? DRS guys. looking superb in this situation. 10 тим 27. Have to be very careful as they have Stalwart Esports. Stadwart-ын тоглож хажуугаар нь Raw тэгээд өнгөрсөн. High voltage Vibes-ийн артлын high ground-аас орж иж байгаа. Гэтэ энэ хооронд Vibes-ийн зоргоо орсон. Орох хэрэгтэй 5 цагны шахаа явагдсан шүү дээ. right behind Stalwart as well. So quite a lot. Internet Crew Sky DRS Giant-ыг нээдэр knockdown хийгээд авч байна. Vibes Dog Start IC-г knockdown хийсэн. IC гүцээлээ 8 elimination point нь орцсон. Vibes-ийн But right now it's going to be 4 medical wipes. Doc гэж. Roaming about in his buggy, trying Цаамаа цаалбан топ байна. as he possibly can. Оромд инхөө найз за оромд. За Vibes-ийн East-ийг тэр цаана high voltage-ийн шахаж ирээд гүцээжлээ. Яг араас нь дагаад явж байсан high voltage. Right here, Докос ошо нэд явах хэрэгтэй дээ. Жигэл гэж чатаа Cruise Spray өгсөн. where the opponents are at, and again the numbers advantage. Now this is Тогтун инхтер топ байж шүү дээ. Mondo is Очкоремент лайв стрим шеэр хийгээд үзээрэй. Internet Crew Sky DRS Killer White дээр knockout гэсэн. Probin Dog дээр knockout гэсэн. Zuaki-г дуусгаад авч байна. Vibes-аас ихөө доо тоглож өдөлтөж байгаа. Well, certainly an I8 has been able Refuse Apex нарлаа high voltage бүтэн squad-аар шахчихж байгаа штэ. Гэтэ тэд өөрсдөө Blue Zone дааг нь өөрсдөө улааж орж иж байгаа штэ. inside the circle.
Уртлаас нь гоё нээдэг маалик дээр өгсөн Apex-ийн Prabin дээр дахиад нокаутыг өгсөн доо ийм тоглогчд байдаг шүү дээ. Гисэн чинь Жигд гарч ирээд дуусгаж байна. Zanged Vibes Esports-д 8 elimination point-тэй 9-р байранд тоглолтыг дуусгачлаа. 8-18. Ер нь бол артлаа жоохон чиглсэнгүүл явчлаа л да. Хайваад яг Vibes-ийн артлаас шилд орж зоргоо орж ижсэн баг ингээд хоёр талаачаа босгож аваад бүтэн скотоор тоглолтыг хийх нь. Гэхдээ 20 секундын дараа энэ хөө зооны шахаа явна. 8-18. NB Sport бүтэн скотоор явж байгаа. За тэд зооны центр дээр маш гоё позишнээр хоёр талаач хадны ирэх дагуу хоёр нь кемп бараадсан. Диараас Delta Trend төгс сэндэж дуусгаж байна. Диараас геймийн садад тоглогчтой үлдсэн. Тогсмоо ихэр сайн байна гэсэн мэ сайн өрөөмөн төрхий. Live stream өөртөө чадаач нөөц болцоор share-лээд зэрэг манайхан байнга үзэгчтэй топуудаа. T2K үед бол бүтэн скотоор 2 elimination point-ийг хийсэн явж байгаа. 8-17 тоглогч томжуулсан. За эндээс Монгол баг тамирчны чекнийг харж байна. За NB Sport-ийн л одоо бүтэн скотоор явж байгаа нэг баг байгаа шүү дээ. Stalwart Sola top дээр жиглэнэд орсон. Wow. Stalwart 4 elimination-тэй 8 дээр тоглолтыг дуусгаж байна. High voltage-ийн чинь зооны захаас орж ид шүүрдэд эхэлдэг шүү. Зангад 7-16 тоглож үлдсэн. NB Sport-ийн яархан байхгүй. Зоныхоо центрт гоё позишнд байгаа. Энэ high ground-аас зондоо шахуулаад high voltage орж ин T2K орж ирнэ. NB Sport энэ позишнээ хадгалаад байж байхад чик хийдэн л гэж үзэндээ NB Sport. NB акаса high voltage жиглэр нокаутыг амжилттай өгсөн. High voltage гэхдээ зоргоо ороод ирсэн байна. High ground-аас тоглолтыг хийж байгаа баг бол high voltage. Очкалаг ором төргий. Prabin дахиад smoke blind spray болсон жижиг дэмэжүүд өгөөд байна. Train to kill бүтэн скотер явж байгаа. За мөн зоонда багтцсан учраас эндээс нэг амир рот гэж train to kill-ийнхэн бол яарахгүй төгсгөлийн мөчөд тоглолтод оролцсон. NB Sport-ийн дэс high voltage чанаад гараад ирэх юм бол тэгээ бараг чикэндээ. Ана ганаад миний би уг нь топ хийсэн миний топыг хин чаачваа гинэ. Топынхаа байжтай хэвээрээ шүү ана ганаа. Сандж дээр нокдаун маалгаас явах төглөө. Сандж дээр хоёр шат атсан бол нокрохоос маалг дээр зөрөөд нэд орж ирсэн. За гой хоёр баг нь байлдаад өгчих юм байна штэ. NB Sport-д боломжийг үүсгэж байна. Маалг дээр сандж нэд орцсон нокдаун. Энэ хоёр баг хоорондоо байлдна гэдэг чинь NB Sport-ийн тамирчтай үед бол боломжийг нээж өгж байгаа. Яагаад гэвэл бүтэн скотер явж байгаа хоёр баг бол train to kill болон high voltage бусдын дан салаа тоглогчтой үлдсэн. Ийхвэр найз минь ороймонд T2K-ийнхнаа зооргоо наатлуугаа high voltage тал руугаа шахаж ирээд байлдчих хэрэгтэй дээ. Эндээс нок өгцөн тоглогч нь босоод ирлээ. Дахиад T2K-ийн high voltage-тай байлдчих хэрэгтэй гэсэн чинь жиглаашаа наалхандаа. За TRZ 7 дээр 3 elimination point-тай тоглолтыг дуусгаснаар 6 тимийн 15 тоглож үлдсэн. Энэ 3 full squad энэ хоёр хоорондоо байлах юм бол NB Sport-ийн баг чек хийдэн шүү. Нэрээ баттай шүү. NB Sport за Fispa Sek араас накаса Монда нараа артлаас орчин. Жэнтэй Монда акаса баг л уршаад туллаа. T2K high voltage байлдуулах хэрэгтэй байх шүү. Train to kill 2 elimination point-тай. High voltage. За заанда шахуулаад хэнийг ирж мөрөгдөг юм бол та high voltage. T2K тал руу явахгүй бол манай спорт NB Sport-ийн тамирчид руу ороод ирэх юм биш үү? За дээшээ чигээрээ T2K-г очиж мөрөхөөр тэгээд явчих юм шүү. Assassin Sandwich knockdown гоё өгсөн. Jin Prabin унгасан. Сандж жигл зөрүүлээд онголаа. Маалгийг рот дээрсэн суулаад өгөх хэрэгтэй штэ Акаса. Акаса хоёр шат нэмчихсэн. Яа хаваатаж дууссан. Хаваатаж шинхүү 6 elimination дээр 6 дээр тоглолтыг дуусгаж 5 тимээ 11 тоглож үлдээж байна.
Skylet AG Smack-ын надад ганцаараа соолоод болооч байгаа. Тренд үгэлхэн нокерсон болооч босгож ирэх бүтэн сквадаар NB спорттай гол тулааны хийндэ. Яа. Нормал бүгдээрээ сайн нэгнэ баярлалаа. Батбаяр Ганбат ороймын төргий. AJ Дракасгийн дамжуулалтаар NB спортын 5 финиш поинттай тоглолт өргөжлүүлж байна. NB Sectrend түгс сайн дэжтэй нокаут гоё өгсөн. За T2-ийнхэн бол задгаа Blank-нд нокроод эхлэн штэ. Blank-нд байгаа тоглогчид Jenny Second зүгс бийсэн Jenny Сек гараад оногцсонгөөсөө аршигаа амжиг татсан. За Китүргээ дөрвөлжлөөд дахиад тоглолтод олсон. T2-ийнхэн бол бүтэн задгаад нэрэ. Smoke руу дахиад яа тэр explosion damage ямар гоё нокаут өгсөн бэ. Дирайс гайсхан чиг гэсэн тулгаад давс юм ширлээд үзээрэй. Дахиад нокаут явуулчлаа T2K. NB спортын өнгөлөг шүү. NB спортын чиг хийдэн. Сайн шиг дахиад Smoke руу ганц шот онмоор байна. Smoke руу blind spray дахиад нэмэр байна. Ягийг дуусгасан. NB спортын 6 татнашин point орсон. Jane the knockout feast boy өгсөн. T2K-ийн дууслаа штэ. T2K-с дуу тоглож үлдчихэж байгаа. Сайн шиг дахиад knockdown хийсэн. Sekin ямар гоё blind spray вэ. V ганцаараа соолоо үлдэж байгаа T2K-с 8 дахь татнашин point NB спортын таймжид хийсэн явж чинь. Диарас Гянти сатуулсан чинь дарда гифтчил байгааз гифтрийн тэгтэнтэй хүмүүс шүү дээ. Гянти дуусах 9 дахь татнашны NB спорт хийсэн. Вау та яа бүтэн сквадаар Rig Peace Boy info out spray өгсөн. За одоо Rig-ийг бол тал талаас нь спray дуусгах нь. Rig-ийг sec дуусгаж байна. Ингээд NB спортын тамирчид нь 10 international point-тэй тим ээ. T2K 3 дээр дуусаж 2 тимийн 4-1 Raw official саад олсон дараа Jetta ута усан дотор хөвтөж байгаа шүү дээ. За тэгээд тоглолт дуслаа. NB спортын бүтэн сквадаар явж байгаад ямар гоё чикнэ гэдвэ. За тэгээд Jetta утаг одоо Blues-анда шахуулаад тоглолтод болж иж болно. Энэ дээш хадын ирэг рүү гарч бүтэн сквадтай байлдахгүй. Че батвын NB гэж хэлээгүй юу гэсэн маань заа ингээд тоглолтын хоёр дахь мавтер NB спортын тамирчид чек хийдлээ. Монголчуудын чек нь So this was something we didn't anticipate in the initial start of the game, but later stages when the final circle came in and the way NB Esports. За манайхан реакшн даавалгаалъя. Сэтгэлийг бас сонсно. Aura rank-ийн 4-р байрлал дэвшин орж ирж байгаа NB Sport багаараа 1835 дэмэжиг үзүүлсэн. 10 elimination point энэ хүм after-с 20 total point-ийг хийж авлаа. Даштан эрдэнэл гоё байна гэсэн байна. Яг л бүр миний хүснээр яг энэ эргэн дагуудаа байсан позишныгаа алдахгүйгээр явсаар гад гоё чекнийг идсэн. За энэ хооронд харин T2K болон Highwater-ын тулаан яг миний сансаар хоорондоо байлдаж таарлаа. Highwater наашаага NB Sport руу мөргөж орж ирсэн өтрийн kill тал руугаа high ground руу өгсөн. Нимбатар гоё ханштай те брог н гоё ялгүй ах те. Энэ мэтлэн Монгол баг тамирчдын чек нэг ээлж дараалан хаарна гэдэг чинь гоё үз. Гоё өстэй. Би топ байхгүй бол өөр хин гэж хаахаа гэнэ. За миний найз топ байхгүй бол өөр хин болно гэж чи. Үхрийн эвэртэйгамаа чи чинь. Бурхан минь энэ би одоо яа гэдэг юм байгаа юм аа л энэ чи ёо. 5 матч тоглолтоос 2 дахь мапын тулааны бид хүн үзээд өндөрлөж байна. Одоо 3 дахь мап дахин нэг Erangel мапын тоглолтыг хүлээн авч үзнэ.
Мөнхтөлөөр нэргөө орой минь guys орой минь MUNZU гэсэн баярлалаа орой минь төргий хөөрхийн химаг нэ боргөл хе гэж. Энэ жил дэлхийн аваргаар хэдэн баг орж чадах улаа гэнэ. За наачаастаа сонирхолтой асуулт байна шүү. IC А болсон гинэ гэж байна. Вау. За IC А болсонд нь баяр хүргэе манайхан. IC нэрийг бичээд нэг давалгаалч тийм үү гэж. Төмөө найслын ста азарган чикен гэж энийг хэлэндээ айл гэнэ чи яа. Лавдаж сая NB спортын тамирчид маань чиг хийдлээ. Одоо 3 дахь map IC тоглоно штэ бро гэнэ тоглолго авах уу те. Нэг map л тоглолттой баг тамирчид өнжиж байгаа. Нээц баг мэдрээд байгаа юм биш үү ариун бол цэрэн дав харин тийм ээ би ч та PUBG Mobile бас мэдэрдэг болоо юу да. Соёлоо бэмбэ сталарт яагаад явахгүй байна гинэ. Оройхон гараад ширүүхэнд ярих гэж магадгүй штэ. Наа чин да гэж шүү наагийн Наранбаатар. Би нэг аяганд ус хийж авчаад түрүү юм манайхаа. Well, hello and welcome everyone to PMPL SA 2023, and my name is Shadow. Alongside me is Blotter, and Blotter in the previous game NB Esports got a fantastic chicken dinner for themselves, 11 elimination. We were asking where is NB Esports, where is the consistency, and here is the consistency that is being showcased on day number 3. See, what I'm actually noticing, Shadow, compared to day 1 and day 2 combined together against day 3 is that on day 1 teams were very brutal and they wanted blood on the battleground, but then they moved on to day 2. They kind of reserved their energy a little bit. Засаг дараа басан баяр хүргэе гэнэ чи эхний матч IC хэдэд унсан бэ гэнэ. IC top гэнэ IC болж байна хэдэд явж байгаа 6 дээр явж байгаа гэсэн. Тэмүүлэнгээ за манайхан юу болж сая ажиллаас ирлээ гэсэн байна. Сталар сүлдээ алнаа хүлээж ийлж шүү. За манайхан 564 шир хүрсэн байна шүү дээ. Ийм гоё да манайхан ч. Гэтэ 365 комменттэй манай өнөөдөр ягаад жоохон үзэлт бага нэг юм суул реакшнтэй байгаад байгаа юм байна. Тогс майк хоёр байна гэсэн маань байна шүү дээ байлгүй яах вэ би чинь. Даанын ганц их орой мэдрэг лайв стрим шеэрлээд үзээрэй. Украин талаатай манай топ фэн байж зүйлсэн тоолооч байна. IC да баярын минь төргийа гэж шүү. Яа, ето ота MF-ийн тоолоочоор шалгарсан байна энэ map дээр. 27 minutes. He was right there in the water all by himself, grabbing the placement points. 4 eliminations coming right just from this single individual. The damage that also he was dishing out is not so bad, not so shabby. 693 damage. Демократ хэрэлдэхгүй бол комент явахгүй шүү дээ гинэ. Яа, юу гэсэн ч үг юм те бро. And then we were always questioning as to raw where is the Угаасаа монголчууд чанна гинэ цочих гэж гинэ анаагана. За зарим нэг үнийг цочтол нь орж ирдэг байгаа шүү. Гинт Мика ааж. Гойхон орой байна шүү. Амжилт бараа гэд 20к donation Наса найзаас мань орж ирлээ. За Наса найзтай би үнэхээр чинслээсээ талархаж явдаг шүү. Өдөр болгон лайв стрим дээр donation илгээж найздаа урам зориг өгч дэмждэгт баярлалаа.
from Raw officials, but then following him up Үүсэд and ноёны close, царайгаа гаргаж тайлбар хийвэл хандалт чинь усан шүү гинэ. Би царайгаа харуулаад тайлбар хийдэг шүү дээ. and of course survival time of 27 minutes and Гамбат 21 Гамбаяр seconds. одоо Just үзүүлж өгнө сталаад гэсэн бол одоо баярын чикен хийх байлгүй сталаад go go гэж. Well, certainly, then we have Jiggle from the side of high voltage with Юу three хэрвэл чи өөрөө хэрвэл зүгээр хахад хайн хийн чи ер нь. performance coming. Гих мэтлэн ихлээл комент уурснаа гэж юу? And for MV Doc 922 with 4 eliminations. So Сул these are биш the завгүй л figures үзэж from байна this штэ аль particular ч. game. And even Гэтэ намайг these яг are the үнэнчээр teams үздэг also манай that are үзэж performing топ really well фэнүүд in маань яг terms үнэнч of, үзэгчд маань яг overall намайг гэж standings дэмждэг in үзэгчд маань esports, also тонж having a үлдсэн good байт юм аа. Би recent тэрийг run бол here is also not too цаг shabby as мөч compared to хорон day бүрт number 1. They мэдэрдэг are шүү. slowly picking themselves up and showcasing a beautiful performance. Absolutely, but again, where we move in to talk about the consistency, well, let's talk about that from the highest elimination down to the highest healing done. Of course, Delta is going to be leading the charge, but then following him up and close is going to be Yerauta with 4 eliminations of his own. But moving on from that, assists is also something that is very important, and for that, we saw Mondo stand up quite beautifully for his team where it was required the most. And in fact, I mean, the previous time that he was on the previous game that he was on the cam, he was just, boosting up, he was just getting ready. And he did that literally in real life. And that's what happened in his character in game. And he just boosted up and got up, took on the lead, and of course, the dominating force from his team. So definitely a kudos play from Mondo as well. But let's see if all of this that we're looking at, the stats that are being showcased on this Erangel, can continue on the same in the second Erangel that is going to be played for the day. Of course, it's going to be match number 3 for the day altogether. But right now, let's talk about the match ranking. NB Esports. I mean, the teams that are walking away with the chicken dinner are being very, thorough about odd and even. They're being very even in terms of their play. Pretty much majority of them have walked away with even number of course, elimination and thus, of course, same is the case for NB Sports as well. 20 points in total is what they've got. So a decent outing for them. They're going to be boosting up their position in the overall ranking for sure. Sadly, the teams on the second page, though, from Skylights Gaming, Dead Eyes Guys, Elementrix, SITM, VenomDE, Bad Intentions, Abrupt Slayers. Yeah, this has been a tough battleground on Erangel for them. Well, talking about the not so consistent gameplay, Skylar's Gaming, Dead Eye Guys, Elementrix, even Abrupt Slayers, the inconsistencies that are coming from these particular teams is something I don't expect from such a line of such veteran players who are known in the region from a very long time. We expect a consistent gameplay from their side. Definitely, if you can't get the winner chicken dinner, no one is asking to get a winner chicken dinner in every single game or be on the second spot. But consistency is something that is required in the league plays if you want to win top 12 and if you want to play the bonus match, because after today 50% of the games of week 1 are going to be over. Absolutely, and only tomorrow will be the one that will decide. Well, not only tomorrow, actually, tomorrow and day after. They still have an opportunity. They still have quite a big lump sum left to be able to play the games and then just completely change the storyline that they've created till now and jump into, of course, like you perfectly mentioned, the top 12 at the end of day number 5's match 5. So that we can jump into match number 6. That will be played, of course, on Weekendi. That will be a bonus map, and the biggest factor of that is the top 12 teams that will participate, and the number of points that they get in that automatically is going to help them in the finals. And for that, every За хай. team Зочож is авч. for it, but 20 teams. Булганы сайхны хариг зарна гинэ. Амра окей гэсэн мэн Баталтай өрөө өндөргий. Батачир Бат Эрдэнэ хай өрөө өндөргий. The chance of playing bonus match is going to be given to Шууд амжилт хэрэг авахын second тулд week share also. like So if үзэлтэнд you are чухал able to чухал play байлгүй яах bonus вэ? Ер match нь every follow single айгуу week, чухал. every single time, Ялангуяа definitely YouTube-ийн you get some subscribe extra bonus болоо points маш that is чухал. going to help you in the overall ranking. Одоо дахиад л монголчууд I чанах think бах та гэсэн by байна. being consistent, Баги. be consistent by being in top 12. Их тава хаа ярам дөргий дүүмэн ариун хөө сайн уу хараа гинэ. За сайн байна уу? Олон ч хүний хайр болж энэ да гэж. Аги Баянжгал өрөө өндөргий лайв стрим шеэрлэдэд зэрэг шинэ үзэгч байна гэсэн мань ганаа ирэх тавтай морил. Пэйж хуудсан дээр фоллоу дараарай лайв стрим шеэрлэдэд зэрэг. Одваяр Балжир гараа өрөө өндөргий яа. Төмөрч өдөр отхон Бадар хаа өрөө өндөргий. Баярбатар Бадан дорж өрөө мэндэ үлцээ Бадар сундаа өрөө өндөргий. Well, the predictions, Shadow. What do you believe this time? What team do you believe? За одоо тоглолтын 3 дахь map эхэлнэ. Chicken dinner. Second time on Erangel, of course. Group A, B, D,
Манай мод имлгээс гараа юу гинэ. За тэгвэл YouTube борж саб дарчаад гараад ирээ. Тэгэр энэ Аранбат наба. Гал анштай манайхан чинь тэгэлгүй яах вэ? Хатанбаатар ганц соломон хаа өрөөм дөргий. Гадаад байгаа Монголын нэр дээр нь тоглоод байгаа мó гинэ. Үгүй монголчууд гадаад организашны нэр дээр тоглож байгаа. Өмнөх 2 маптер эхний маптер DRS гайсийн чиг хийсэн бол 2 дахь маптер Монголын баг тамирчид буюу NB спортын маань чиг хийсэн. Баяратар бадамдаж саял орж ирж байна. Манайхаар юу болж байгаа юм болаа л гэж байна. Мод хийнэ хийхийг нэ лав дэрч. Бусдаа уриалаад одоо тэгэл явж биш үү. Ер нь модератор амар чухал байдаг. Одоо миний гол туслагч баруунгаар би энд яриа сууж байхдаа та бүхний яг энэ лайв стрим дээр гол үүргийг гүйцэтгэдэг хүн бол манай модератор байдаг. IC PUBG хүүтэй болсон баяр хүргэж аз жаргал ирүүлэгийн хүсэн өрөөё гэсэн байна. Ганбаатар ганцраг гоё юм аа гэж шүү. Батбаатар оройн төргийн лайв стрим шеэр хийгээд үзээрэй. 590 шеэр элэзэний хүрсэн. Ганаа ирэх шеэр хийсэн гэнэ баярлаа. Манайхтай амар миний мэдхгүй ямар олон топ фэнүүдтэй болоо вэ. Одоо бүгдийн групп чатанд нэмгэдэг маш том ажил байна. МУНЗУ IT юу болж байна? Хэдэд явна вэ гэсэн байна. IT спортын дээгүүр явж байгаа шүү дээ. Самар аван зарна. YouTube дагсан шуг нэрдэнэт баярлалаа, маш баярлалаа. Ганталга бансаа сайн орой минь камер яасан бэ гэсэн байна. За камерыг PUBG Mobile Pro League-ийн финалийн 3 өдрийн тоглолтын дээр камера өгнө. Эхний өдрийнх дээр би Монгол дээлэмсээ та бүхэнд камера өгж гэгээн дүрээ харуулсан. Очир дархан Бадар хай орой минь төргий. Батбаатар чатанд орё гэсэн байна. Намайг чатанд нэмэлгээд байгаа гинэ. Анна гана осор чамайг баагаад ирэх оронд 14 хүн хүлээж байсан шиг чамайг чимээг болоод гинт орж ирэхэд цачин хүлээж байлаа ш про гинэ. Хаха топод нэр их байна л гинэ. За ингээд тоглолтын 3 дахь мап Wrangler map-ийн онгоцны чиглэл Silver 1-ээс Nova чиглэлтэй онгоцнослыг үлдэж байна. За манайхаас энэ удаагийн тоглолтод Venom Dead Eyes, Vibes, Zated IT Sport, Mavtex, Seal, Setting гэсэн баг тамирч тоглолтод оролцох болно. Гана орой минь төргий. Манай комент бичиж байгаа хүмүүс дандаа топ юм байж өхрийн эврээ зүйлс хүмүүс байгаад ах юм. Харин аврал ранг харуулсангүй гайхлаа. The Bad Intention Stalker чиглэлд Кэмэш гэж чиглэлтэй онгоцноос үсрэлтийг хийсэн. Иргэн эртний хай орой минь за гал галаа л гэж чинь чатанд орё брог нэ окей. Сталартын хүнжиж байна. Лавсрын хөлөг орой минь тэргээр сайхан гөрүүлж байна. За тэгээд монголчуудын ээлжид шаралтай гэдэгтэй харна. Чаналтыг харна шүү. YouTube дээр каст байгаа. Blood Crash анка YouTube дээр кастер MUNZU live stream явж байгаа шүү. But hey, what do you know? This time it seems like as a team are going to be sticking mostly around Yasnaya. And that Bad Intentions player is дарчаад баярлаа. Дуу айгуу суулаа нэг нэ юуны дуу миний дуу чангага одоо game sound угаасаа тоглолт явангууд зүгээр болчих хаа. Хэвэн байгаа л гэж бодоод байгаа шүү. Жаахан хоцроод орж ирлээ эхний map манахаас чиг идэж чадуу тамны хоёр дахь map дээр манахаас NB Sport-ын тамирч чиг хийсэн. Манай MUNZU эрхээ авчихсан гэсэн үг гинэ. Эрхээ аваагүй. Оргил яд хаан талхан MUNZU найз минь баярлаа найстаа. За ингээд 3 дахь map-ийн PlayStation Center Gadga Center дээр татаж байна. TRC наваа дээр буусан. Zelendrix-ийн холын rotation ээж Fair Fire руу явах болно. IT Sport Milta Power дээр буусан. За энэхүү буулт IT Sport би зөхиод байгаа гэж дотроо бол дүгнээд байгаа шүү. Анаа би гарлаа гинэ. Alongside that, like you mentioned, an expected shadow, we are not looking at any representations. That's not it. There is no first situation. There are no down vicinity against each other. Everyone is happy. Дуун яач юу манайхаа? Одоо өхөр шарж адуу чанана гинэ. Ямар ч гэсэн нөгөө нэг энэ лайв стрим дамжуулдаг хүмүүстэй холбоо барьж WhatsApp-аар чатаар харилцсан байгаа. Тэгээ бичээд өгсөн синтсэн байсан. Хизээ хариу өгөх юм сайн мэдэхгүй байна. Үш.
Надад ингэ сонсогдоод байна. Энэ хэдийн дуу роботын дуу шиг болцсон уу? Энэ хоёр кастрын дуу. So this is some unorthodox letter that is coming in. Let's find out what's gonna happen. But in process right now, we have some Jedi guys. This started the day. Энэ хоёр ярьж байгаа нь роботын дуу шиг болцсон уу манайхаа? Цаад тун сонирн болцсон харин тэглээ те. Яач юу? Тийм биш те. Минийх жах бас суул чанга нь би эндээс нэмчрэл. Энэ яагаад ууны юм болчих. За байж байгаа манайхаа. Юу болоод байна? За Непал дээр тавьж үзье. Непал дээр зүгээр ш тараа. English нэм болчих. За Непалын дуу хоолойтой явахаас अहिलेको लागि एसएलको टिमलाई हामी फ्रेम шажнаад энэ харин тий гинт сонирн болоод би ч одоо яач вэ надаа одоо яач вэ гэж бодлоо шүү дээ. Роботын дуу шиг болцсон байна. За Непал хэлэн дээрээс явна. Непал хэл мэддэг хүн шүү дээ. Би ч нас робот болчлаа гэнэ харин тий Vibes спортын тоглолттой байдаг Саснаг гомлтаар бисэд ангараад үлдэн. Дүрсэн гацалдаг бол яахаа гэнэ үгүй надад сонсгоод амар төвхтэй байгаа байхгүй саяных чи юу болоод байгаа юм бэ? Зүгээр яхаа гинэ. За Непал хэлэн дээр зүгээр английнх нь энэ хоёр англи кастрын техник нэг юм болчлоо. Би чихвчээ мөшгөж үзлээс би харин энэ чихвчээ म्याच सेगमेन्टमा कुरा गर्दै थियौ यो म्याच भन्दा अगाडि यो पटक उनीहरुले रिकग्नाइज गर्छन् कि यो ग्रुपमा जुन ग्रुप रेस्ट गरिरहेको छ त्यहाँ एसटी रहेको छ एसटी छैन खेलिरहेको Сүхбаатар жавхлаа орой ментүргий би бүр чихвчээ заалгаад бас л баг мушглаа шүү дээ яана гэж бодлоо. Непал хэлээс орчуулсан MUNZU гэж гинэ харин тийм баг л тийм болох гэж шүү. За ингээд тоглоомын тайлбар тэдэл Арья 3 дахь map Ирангл map дараа нь 2 дараалсан Мирамар map-ын тоглолтыг бид хүмүүлээ авч үзнэ. Би чихвчээ унтрааж асаагаад сая гинэ харин Непал хэл баг л мэдэн шүү. Баг мэдэн шүү. Нөгөө Непал хинди хэлнээс каст хийсээр байгаа гэж. Орой мэндэ манайхаа амжилттай байна уу гэнэ амжилттай байгаа шүү Аки. Game sound суулга програм game sound суулна уу? За одоо яг гоё хэлээ шүү манайхаа game sound суулга байл би одоо. Эндээс game sound жоохон юм. Хоёр дахь map дээр NB Sport-ын тамирч маань гайхалтай гоё чекинг гэж бид бүхэнд бэлэг барьсан. Одоо 3 дахь map дээр бас монголчуудын чекинг харна гэдэгт итгэлтэй байна. Зэко хай voltage schooling апарт дээр бууж алуудыг хийж яваа. Сая бол хай voltage тренд үгэл хоёр хоорондоо байлдаж маш том буйныг үлдлээ дээ. Баазар гүрэ бадмаас эд гэж. Game sound жоохон нэмцэн дээ. Дахиад суулна уу? Манайхан ч одоо чих мих нь гайгүй юу тамнэ. Насны дараатлаар жоохон чих хатуураад байна уу гайгүй байгаа. त्यो पनि यहाँ टिमले चाहिँ बनाउनु पर्ने थियो भने ठिकै छ अब टिम हाई भोल्टेजको लागि एरिया पाएको बेलामा यदि सर्कल पर्दिन्छ भने गेम निकाल्छन् भने म पनि एकदमै खुसी हुने थिएँ नै टिम सिल क्लोज बाइ Наад хоёрын хотоо хаагаад хайчихсан баг. स्प्लिट फर्मेसन उनीहरुको पनि रहन सक्छ त्यहाँ Дээр юм шиг. Энэ хоёрын дуу хаач харч нөгөө тоглогчдын гоё тулааны ямар ч гейм саундг олцоор тэнэг штэ ямар ч реакшн төрөхгүй. Сайн дээ штэ. Яа саас гэсэн нокаут гэсэн first blood хийхүү. Тренд гэж суяг багтаа авчирч байна. Одоо болно гэнэ за. Төгөлдөр мөнгө орой минь нэг энэ сайн уу? Сэтми спортын таймерчд ясны полинаас гарч ротейшнэр үргэлжлүүлсэн. Болно гэнэ за болсон бол юм. За чихэн дээр нь бас хитрхи чанга байвал надад хэлэн шүү. Хүмүүстээс нэг тийм таагүй. Савчин дамжуулах систем яах.
साथमा M4 16 पनि देखिरहेको छु Хаврын салхи хаврын нэвт ороод баг сонсгоо байлаа гэнэ чаавас та. त्यसकै रहेको छ खोजिरहेका छन् यहाँ Салаалаг чидээр авсан бэ гинэ 154 гэж хэлсэн. 150 гэж хэлсэн хайрцтай нь хайрцаггүй дангаараа нөгөө бэлкэн чинь 100 хайрцаг 149 гэж хайрцтай 150 гэж хэлсэн. Тэгээд үнэхээр гол супер салаалагчтай болсон. Одоо лавд 2 жилдээ салаалагч ярихгүй юм шиг л шүү дээ. Гоё шүү ч гэдэг нь баярлаа. Непал хэл чихэнд сонсогдолтой шүү дээ гэж. За map case Brewster Sleepy дээр knockout амжилттай өгсөн map case Sleepy дуусаад Nation Point багтаа авчирснаа 3-1 позишнтайгаа Brewster-ийн цааталтайгаа ч Sleepy дуусгаж map Texas-ийн багтаа их Nation Point-ыг авчирч байна. Жаг үчимэндээ Наадчин сайн гоё харин тийм гинэ. Үйлдвэрийнхээ гоё баталгаатай ирдэм байна. iPhone-ы Alpes-ны нөгөө utilities компани биш. TRZ Degree Explosion damage авч knockdown-аас нь за Pochinki-гийн баруун талын сүм талаараа map text-ийг авч ирээд Brewster-ийн нэг талаа чиг ямар ч байсан дуусгаад авсан шүү. सिचुएसनमा एउटा सरप्राइज फ्याक्टर चाहिँ फेस गर्नु परेको छ बट जोन सेफ्टिङ भइसकेको छ एकचोटि म्याप हेर्न पाए भने झन् तपाईहरुलाई क्लियर हुने थियो कि टिम्सहरुको पोजिसनमा के कस्तो अब हलचल आउने छ भनेर मेबी प्रोडक्सन टिमबाट चाहिँ त्यो म्याप पनि देखाइने नै छ अहिलेको लागि चाहिँ भनौं न एएसएल को क्लोज बाइ कोही पनि केही त्यहाँ देखिन चाहिँ पाएका त थिए सिटी тайлбар зогсоож чулаа тоглож байна гинэ яна юу болсон бэлээ бурхан минь कलेक्ट गर्ने कोसिस त गर्दैछन् तर इन्फो कलेक्ट गर्दाखेरि क्लोज बाइ Zebra Slayer багийн талаач map text-ийг алдсан एएसएल को टिमलाई यदि अर्को map-ын тамирч дурслын Pochinki high ground руу гараад өгсөд яваад өглөө साइडको अप्रोचमा टिम्सहरुको एन्ट्री हुन पुगेको थियो बट त्यहाँबाट टिमहरुले पोजिसन पनि चेन्ज गरिसकेका छन् अनि тамирч чиштэй сонсдог байх юм хэрлээд байгаа юм шиг ярьдаг дурахгүй म्याप आइसक्दाखेरि देख्न सक्छौ मैले भनेको थिएँ स्टार्टिङमा कि पानीको लगाव छोड्दै Belkin гээд гоё Facebook дээрээс хайгаад үзчих. Тэгэхээр Монгол борлож байгаа нэг дэлгүүр дээр парк мол хоёр дахь нь байт юм билээ. Гэтэ би шууд хөргөлтөөр хатсан. За City Sport Trend гилийнхэн маш оргон позишнтэй байгаа юм байна. Place-ийн центринуудад Pochinki-гийн уртлын high ground за map-ийн ийшээ яг гоё роо тэгээд явсан буцаад raw official Pochinki уртлын high ground дээр гарч ирсэн. T2K-ийн артлаас City Sport-ын тамирч raw тэгээд өнгөлөө Trend to kill प्रेजेन्स देखाउनु पर्ने हुन्छ भने T2K को टिमको लागि क्लोज बाइ कोही आएका थिए शट्स दियो तर गाडी लिएर उनीहरुको लागि पनि प्रायोरिटी भनेको एउटा परफेक्ट स्पट रहेको थियो त्यो कारणले गर्दाखेरि गाडी लिएर हल्का देखाउन За наад асуудал чинь тэгвэл надад бас тулгарна шүү. त्यही बीचमा रकको शट गएको थियो सिलको तर्फबाट अब उनकै अगेन्स्टमा उल्टा City Sport Aero Center Baker Rock शट दिइरहेका थिए सन्चिरलाई फ्रेममा देख्न өнөөдөр 10 цагаас эцэг сургуулийн одоо эдний баг наадам гэж явдаг урлагийн спортын наадам явдаг. Тэрэн дээр энэ жил эцэгхийн одоо CS:GO болон PUBG Mobile-ийн төрлийн нэмж оруулаад тэгээд 5 map-тэй бинүүлэг кастасан. Map-ийн Baron орж ирж тоглож ирлээ. Эцгийн инженер технологийн сургуульд сурдаг юм байна. अलि गाह्रो हुन सक्छ सिबरबाट निक्लनको लागि अहिलेको लागि TRZ-लाई हामी देख्न सक्छौं म्यान एडभान्टेज जोगाएर राखेको छ अहिलेसम्म इभन र पनि ठिकठाक ठाउँमा Бачаад Лореман дүргийн जस्ट द प्रब्लम यो बन्न सक्छ कि अलमोस्ट सेन्टर एरियातर्फ उनीहरु कमिट TRZ पछाडी अब आउन सक्ने पोसिबल स्ल्यामलाई उनीहरुले डिफेन्ड गर्न सक्नु पर्यो एलिमेन्ट्रिक्स खुसी नै हुनेछ क्वेरीको माथिल्लो साइड उनीहरुले होल्ड गरेर बसिरहेको छन् एउटा राम्रो कमब्याक आउने किसिमको म्याच उनीहरुको लागि पनि बन्न सक्छ डीआरएस को भेसिनिटीको नजिकै मैले दुईटा मंगोलियन जाइन्टहरुलाई देखिरहेको छु फर मिराकल भाइब त सधैँ छ भने आईएचसी का पनि गडलेस स्टेज गर्दै गर्दै त्यतै पुगेका रहेछन् या ब्याड इन्टेन्सन र एसआईटीएम को बीचमा फाइट गर्न सक्ने Bad Intention City Sporting Атлас буюу зоны захаас орж иж байгаа Жиро аршагаад татгах чаа буцаад заасан өгсөн чинь нааша зообо гэж харсан Жирогийн Атлас Bad Intention айлтгаас спер гэсэн Жиро арайч рот дээрсэн суулган Дайтнер QB AW single taber Дайтнер нокаутыг амжилттай City Sporting зүгээс өгч байна. धेरै टाइम पछाडी हामीले देख्न पायौं कम्पिटिटिभमा गन युज भइरहेको क्युबन को तर्फबाट क्विकली डाउन गरिन्छ अनि साइड टु फिनिश पोइन्ट उठाउनका लागि अब त्यही तर्फ एग्रेस पनि गर्नेछन् सकेसम्म गाडीले कुचलेर निकाल्न सकिन्छ भने त्यो फिनिश निकाल्ने उनको प्रयास रहनेछ धेरै बेर समय यहाँ बिताउन चाहदैनन् जोन बाहिरहेका प्लेयर डाउन गरेका थिए City QB Дайтнергийн хөдөөсөж City Sporting тамирчид багтаа их нийтлэн шмойдыг авчирсан байдаг юм аа. भन्न पुगिसकेको छ सर्कल भनौं न सर्कल हामीले हेर्दाखेरि चाहिँ अब कहीं न कहीं पानीको साइड थोरै छोडिदियो Тангад намшаад байна. За тэгвэл English дээр тавьж үзхүү. Болохгүй заагаад Непал руу тавиаш үзье. За English руу ороод тань. Нөгөө хоёр чинь Ropt-ын дуу гайг болчихоо. Of course, along with that, we can see from the northern side, SITM and Bad Intentions close to each other are going to be jumping in. За одоо чиг чинь амар хаагаа гэж найдаж байна. Because we can see
IC Sport map text-а бараг л Пачингийн уртлаа хайграундаас уруудаж орж ирэхэндээ Sydney Sport-ын дамжиг bad intention-д тэр хойноос Sydney шууд bad intention мөргөөд очиж байгаа юм биш үү дээ. Sydney Sport bad intention-д байлгах шийдсэн. Дидайс Venom-ын дээдлээ хайграунд дээр Elentrix ороод ирж байгаа юм байна. They're still here trying to find a compound, trying to find a safety net because only 4 players have Яа, gone down. ашгүйтэй гинэ. За, from чихэн four амарсан бол individual яамаа да. teams. Sydney Giro bad intention Alpha knockdown-ус QB heading машинаар дайраад knockdown хийсэн Alpha-г дуусгаж байна. Sydney Sport-ын тамирчид bad intention-ыг 3 тоглож дуусгаж C4M-ыг ганцаар нэг соло үлдээсэн. Sydney-ийг 3 үлнэж point-ыг амжилттай хийж авлаа. Bad intentions are sim. Цэмогийн хайрын төргийа. Bad intentions definitely not looking good this За, time 3 around. цагны шахаа явж байгаа. Sydney Giro давуу ASL's анхлаас Chari. нь Bruce дээр Chari If he stops right there, he could very well just blow apart bad intentions. bad intentions хараад болж C4M Watson-даас рота хийсэн. Гэхдээ эндээс Bruce дээр спэг хозорч байна. Trent-ийг суяг Sydney Desert-ыг knockdown хийсэн. Desert-ыг суяг гүйцэжлээ. Sydney-хэн Trent-ийг киллээс энэ хүний талж алдаж байна. Оргилод Батбай хана гэсэн маань яасан бэ? Zero defeat points, no placement. За, points, Bishop no info taking госон them C4M. out of bad intention, and just one solo man surviving. They were trying Сайн to буян ганц challenge хай out MUNZU шиг гэсэн SITM ариун from дэргий. the blue, and that is Trent something Kill that Rig has Sydney been Giro дээр very дахиад knockout difficult, өгчлөө. especially the segregation also that was coming in. On the Rig other Sydney side, дабуг we have дахиад a lot of нокцсон. Abroad За, players Sydney-хэн shot чинь out there in the 3 open. үлнэ The шумоонттой shots явж that were байгаад coming in хамгийн from ихний side of байран дээр нөхөө SITM тоглолтоос гарсан. DMF. Well, now Shawl is aware of his position. 15 тимийн Somewhere 54 else on the map, тоглож it is T2K and Sidaira. SITM who are locking horns with each other, and looks like the close of SITM. хай are water definitely knockout not өгсөн winning. The байна. straights are coming in from both sides. One player of T2K is also C4M-ыг арлаас нь Bruce-лэр Chari дуусгаснаар Занхуу bad intention 15 дахь байранд тоглолтыг дуусгаж 14 тимийн 53 тоглож үлдээж байна. IC Sport Pachinking уртлын хайграундаас Bruce-лэрийн томчдын инфог бол авцсан шүү дээ. Зёл. by the players of T2K, and T2K this time they are leading in terms of the elimination points. They have the highest 5 eliminations already, but the blue is the main player. Yeah, in Mr. this Smoke particular Electric one, and Orange so дээр knockout-ыг also өгсөн. struggling in the blue. Abrupt Slayers lost Манай one Orange player уртлаа Juicy because of the Orange blue гэдэг zone. Juicy гэдэг үг нэмчихээ. Didais on top TRC Mambag дээр knockdown-ыг defeat өгч байна. Indeed, a very difficult rotation. Again, I mean, this is something we've spoken about. If you end up doing a late rotation, all the places in the zone are definitely going to be caught on. All the compounds. Титүгээс яг Bruce-лэр Bishop дээр knockout өгсөн. За хай удаж ихэнх Didais Venom зөв дуран тавьсан. Ахлаас нь Silly Sport-ын хай удаж ахлаас орж ирж байгаа юм байна. Норма хийсэн шиг нэг Амбатринсэн баярлаа бро. 786 ширтэй болсон. Map яа IC Zio дээр knockout өгчлээ. За Map-ийн бол IC Sport-ын яг уртхан талд байгаа squad штэ. Assassin-ыг Seal Iron knockdown нэгэд авсан. Silly Sport-ын ахлаас нь орж ирж ирсэн. Яг харахгүй их knockout. IC Zio Map Case-ыг нээдэр knockdown хийж байна. Map Taxi хоёр knockout-тай болсон IC Sport-ын Zio дээр revive хийж босгож өгдөгтийн squad-аар тоглолтыг цааш үргэлжлүүлнэ. Лиа хайттай Didais Winner Valley унгаж байна. За Assassin хүн дээр revive хийж оржсон. Goddess Burn шахаад орж байгаа IC Sport-ын. Яа, Burn Sport Goddess унсан. Дема Молотов шатаж явсан штэ. Voted Alex дүүлж байгаа. Voted knockout өгсөн. За Burn бааш натар байгаа. Burn Alex шахаж орох шийдсэн. Зөрөөд нэ татаж ахтан Alex Alred Burn-ыг дуусгаж байна. IC Sport 5 дахь elimination point хийж 12 тийм 44. Mavtex хувьд нэг elimination point-тай 13 дээр тоглолтыг дуусгасан. За Demo дээр Goddess дээр revive зэрэг явагдана. Goddess-ыг амжуулсан босгоод ирлээ. Тоглолтын 3 дахь map шүү. Too high. За Venom Didais-ын Leo Sport-тэй байж байгаа. Firhat цаатлал Krita. Dominator knockout ороод ирсэн. Firhat Krita хоёр Leo Sport-тэй хоёр тамирчинтай. Яг энэ position дээр үзэн. За хүнээ аварч чадахгүй болчихоо да Firhat.
definitely the За гэтээ смокер жаад контейнер хаалтаа татж байгаа байруул барьчихаар that's the main thing, because the way grenades are coming from the side of Krita is definitely not helping the case of Domi, but definitely helping him дахиад buy нэг some смок time нэмээд so that өгөхтэй he can Крита control зөв his шүү. way Одоо смокероо toward his татчихна. own teammates so that Хайд whenever таймигаас he нээд by очсон Domi Домиг арай л унагцсан Крита атгаад авах хэрэгтэй. Атгаад авсан. Grenade has been brought down to a sliver of HP, but right in the nick of time, Krita is there to help him out. This is the moment when the players of Leo can charge in, but the grenades that are coming in their direction is not giving them enough space to move towards the Ханга players. хаяа орой мэндүргий. Now the numbers are all За ямар ч байсан дээр айсан хүнээ бол басгаад ирсэн шүү дээ. Гурлал Лео спорттой байлдан. За Леогийн цаатлын компаунд дээр Элентрик сайхан бүтэн скотер явж байгаа. Proximity can do the third party in this situation as they have the numbers as well. But the circle is going to shift in a matter of few Инкрэдэг seconds. гэж яг сая орж That is ирлээ when гэсэн the байна. players За of орой мэндүргий Electrics дүү. are going to decide whether to join this fight or to head over to the next rotation. 12 тимийн 43 таваар таваар өргөжлөж байгаа зооны 4 цагны шахаа явагдаж дууссан 5 цаг хиний тал татсан бэ гэсэн чинь за дахиад буруушаа татж байгаа юм шиг байна да. Лео спорт хоёр талын шумаад дээр Mr. Smoky хайд дамина таваар өргөжлөж байна. Сталартын хуваарьнд унжиж байгаа шүү. Зайндер манайхан prediction төвшүүлээд Чики топок тамирчдын нэрсийг бичээд явъя. Төр мөх топ болцсон байна гэнэ тийм байна. Хишиж аваад бацсан айцсан fire гэсэн. Getting out in the open is not going to be easy. They're already getting sprayed on Сүлдээ хаяа наа гэсэн орой мэндүргий дүү. So Leo Esports, this is the do and die mission for them. За Леогийн ойр тамирчныг Дирайс Винамхан дуусгаад авчих хэрэгтэй байна да. Either of these two teams. Хажууд байгаа сквадаар дуусгач цаашаа рот хийх хэрэгтэй болно шүү дээ. Blues catch on to them and then try and get some more defeat points. За хайцыг гэсэн комент одоо цуурна. Би баг мэдрээд байна уу? Certainly only 2 defeat points in the За Лео хоёр талаач Винам Дидайс шахаар шийдсэн гадна талд Крита байгаа. Критагийн за цаатлаас хайтай метр нээд очсон гой дэмэжтэй ганцхан нээд нэмвэл унлаа штэ баг Total Love Vibes and Doctor Knockout-ыг явуулсан. Хүний илүүтэй штэ Дидайс Винам Apex Didайс-ийн Slayer гонгоч нь хайвалдаж Assassin Electric Strader Knockout-ыг өгсөн. За гэхдээ 5 цагны шахаа явагдахаас өмнө Дидайс-ийн Леогийн хоёр талаачийг зэгцэлмээр байна да. Хоёр талаач зоондоо шахуулаад дуурсан шахсан. Крита гарч ирсэн. Крита гарч ид Smoky-д нокаутыг өгөн. За хайттай ми Smoky үргэлжлүүлээд явж байгаа. Домигийн артлаас хайттай ми шахсан. Хайттай миг дуусгаж Venom Didайс дуусгаж энэ rank за 12 дээр Electric-ийн таваатыг дуусгаж 11 дээр Leo Sport-ийн хоёр талын таваатыг дуусгаж 10 тимийн 35 үлдэж байгаа. За дээдлээ хайр гамда Didайс guys-ийн байлдаж байгаа. Хайвадаж уртлаас нь шахаж орж ирсэн. Эвгүй позишнээр зооны захад хоёр баг дээр л ерөнхийдөө Venom Didайс мөргөд одрлаа. Эвгүй позишнээр орж зогссон шүү. Assassin артлаас спрей өсрөөд фирхад нокдаун хийж байна. За, Винандидасаас фирхад их усгаалаа утсан багийг аваад зүгээр хоошоогоо наасан дээр үгүй дээ. TRC Diaras Ganti дээр нокаут гэсэн хай удаж Diaras Ganti байлдаж байгаа. Probin Total Love-ыг мөргөд орсон. Slayer дахиад мөргөцсөн. Хоёр тоглогчийг мөргөд нокдаун хийчлээ Probin. Дирайс гайсийн 3 талаач алдаж байна. За хай болож инхүү 6 алын шимонттой 7 дахь хийх боломж хажуудалд нь байгаа. Төр ловыг үзэж 7 дахь шимонт нь орно. 8.25. За Trent-ийн удаад маш өөрчлөлттэй тоглолт хийж 11 илэн шимонт хийж явж байгаа бол араас нь хай болож 7 алын шимонттой IC Sport 5 илэн шимонттой тоглолт өргөжлөж байна. За Vibes Sport-ийн 2 нэшнтэй 8 дээр тоглолтыг дуусгасан. 6.21. Didайс guys-ийн 7 дээр тоглолтыг дуусгаж 6.21 тоглож үлдсэн. За тэгээд бүтэн скотороо явж байгаа 4 баг тамирчид байна. За Venom Didайс-ийн үед Фирхат цаалаа үлдсэн бол DRS-ийн 3-лаа. Zone Center Ruthless Aggressive Warriors За DRS Delta гүцэж байна. DRS-ийн Rules болон Killer YT. Raw official энэ position бол яг зооны центрээс нь дараагийн зоон татхад гихтэй. Энэ зооны центр биш байх бол IC Sport хойд бүсээс T2K-ийн Ruthless Aggressive Warriors-ийн дээд хайлграндаас Raw official-ыг ажиглаж байгаа. За T2K бол зоонд 20 секундын дахиад Bulldozer шахаад уршаа Raw хийх хэрэгтэй болно.
YouTube дээр Caster MUNZU гэсэн page channel дээр энэ live stream давхар явж байгаа шүү лё. DRS killer ID Rules explosion damage авч knockdown-оос нь DRS-ээс инхүү содо татаж үлдчихэ. За хэрэв хоёр талч дээр revive хийж амжихгүй бол тоглолтыг ганцаар үргэлжлүүлнэ. Trend үеийнхэн тоглолтоос чамбаа оролцоод эхэллээ шүү. Одоогоор 11 elimination point-тай. Зон захлаад явсан deadly high ground руу high voltage очиж мөрөхнүүдээ. Apologies there was a little bit of a hiccup over there, but apart from that, we're back in the fight and the Official сайн гандаж шүү. Энэ аль өглөөл энэ позишн дээр орж ирсэн баг тамж. За тэгээд хай бол Trend to kill хийн дүүл дахиад үргэлжлэж байна. За хоёр дахь map Irangel энэ хоёр багийн тулаан NB Sport-ын тамжид маш том буян болсон шүү дээ. Яг л одын тулааны хай бол Trend to kill хооронд хийж байгаа IC Sport-ын тамжид том буян болно. Jane in the assassin дээр knockout амжилттай өгсөн. Malik зүүнд ороос IC Zio DRS killer White дээр knockout Certainly, T2K are definitely looking so very aggressive. Rick Highwater assassin-ыг дуусгасан 12 elimination point-д орсон. Zio DRS Rules-ийг дуусгасан. За ноклсон. DRS-ийн саада тамирчинтай болж байгаа IC Sport-ын баг DRS-ийг чамч үзтээ. Zio Rules-ийг дуусгасан. DRS-ийн саада тамирчин үлдлээ. За үлдэхгүй бол IC Sport-ын бүгднээр нь бүр чанаад дуусчвал бас сайн байна шүү. Diamagnet Killer White дээр Arsenal DRS Gaming 3 elimination дээр 6 дээр тоглолтыг дуусгаж байна. IC Sport-ын 8 elimination point-ыг хийсэн байдаг юм аа. And high voltage also looking so very strong, 7 elimination points. But the numbers, they don't have the numbers. It's a 3v4 fight against the players of T2K. За одоо high voltage Trend to kill-тэй учраа олчмоор байна. Яг л хоёр дахь map Irangel дээр болсон процесс яг явах гээд байна. That is the only thing that is troubling me for the win and chicken dinner for T2K. On the other front, like you perfectly mentioned, we are only left with 4 more teams. And in that, яг энэ high voltage Trend to kill Ruthless Aggressive Warriors-ын 3 багийн дүүлийн заана захад болоод дуусчих юм бол тамжид цөөрчих юм бол тэгэл IC Sport-ын бол гэрлийн хуурдаар чикен баха. Zord дээр knockout явсан Trend to kill. За хоёр талаач Reaper болон Cloud Artling Camp дээр байгаа Lete удаа тоглож байгаа хажууд модны cover-таа ороод ирсэн. retaliate the position coming in from the side of T2K, and that in turn is a Анхны тул Rules Zog энэ гэж дууддаг байгаа шуучлаарай. Rules ер нь бол Rules л гэж дууддаг. Өвжи бол тэр артлах нь нэмэлтээ одоо тагалтаа би бол Rules өвжи гэж дуудаад сурсан. Rules Zog гэж дуудахгүй. Rules Zog гэдэг нэр биш үү дээ манайха. T2K Jane зүүнлээ Lete удаа үснэ төрснэглээ твдсэн байгаа. Ахлаас нь Reaper Rift ганц шот өгөхөд knockdown бол Jane Reaper дээр knockout-ыг амжилттай өгч байна. 5 тим 16 талж үлдсэн тоглолт өргөжлөж байгаа. Vinandi дайсан саадалж Фирхат сайн гиндаж шүү. Хүлээж авах хэрэгтэй. Фирхатыг гэтээ Ziol дуусгаж Vinandi Rice 4 elimination-д 5 дахь тоглолтыг дуусгаж 4 тим 14 үлдсэн. T2K Suyog руу Smackon руу Blans Lete удаагаас явж байгаа. Suyog-ийн info авчих шүү Lete удаа. Suyog дээр knockout Barantas Jane. Regan Bands матны counter-с багийн талж Cloud knockout-ыг өгсөн Lete удаа хүний хамгаалалт дээр Vegas дахиад баруун бэлээд shot орж ирсэн. Lete удаа V дуусгач. Вау. 3 тим 11 үлдсэн Trend to kill. 12 elimination-тэй явж байгаа тиймхүү дөрүүдээр тоглолтыг дуусгаж байна. 3 тим 11 IC Sport Squad Raw official бүтнээрээ за high voltage 3-ны бүртгэндээ тунж үлдсэн. But they don't have the circle. They have to move a little bit inside the zone, and high voltage is giving them some trouble in doing so. Absolutely, the nades being thrown and the more. За please on its center IC Sport-ын бүрэн дүрэн эзэлжээ залуусаа. NB Sport-ын тамирчид chicken болгон сүлтэй байлаа. Зоны цахаас high voltage Raw official-тай байдлаараад орж ирнэ. Өөр сонголт байхгүй штэ. Lete удаа баруун талаа мөрөлдөж байгаа high voltage тоглогчид зүгээр хараад өнгөрөхгүй. Жигэл ердөө 5 метрийн цаана high voltage-ийн артлын сүүлэн дээр нь Raw official мөлгсөөр. Фабины зүг Lete удаагаас Molotov явсан. Yeah, Prab I took off this in Octane. Prab and Zune were multiple байсан. Jiggle Lete удаа knockdown хийж байна.
stolen away Жигэл from him. дахиад Reaper дээр knockout, Raw official 2 knockoutтай басан Godless-ийн чинсэн Probin дуусгаж байна. And Probin is able to bring down Godless from IS. Claw хаваад чинь тэр knockout-ыг үзсэн. За наашаага санаа зовх хэрэгтэй Probin. Going to have to face right now is that their aggression. Жигэл Zard-ыг гүйцэсэн. Дахиад Claw-ыг гүйцээж. За ингээд 2 тимийн 5. It is 3-2 2 дуэлийг хаваад Жигэл болон Probin IC Sport-ийн 3 тамирчтай хийх болно. all pouncing down like a Hail Mary storm on INC. Тоглолтын 3 дахь мафийг өндөрлөг шатанда орсон. Бид бүхэн IC Sport-ийн ганган чигнийг харах гэж шүү. They don't have the circle. They are definitely a force to be reckoned with in this За particular game. MUNZU PUBG Caster Fetch дээр анх удаа лайв стрим үзэж байгаа хүмүүсийн бол follow дож бидэнтэй нэг дээр гэж өөрийн зүгээс хүсэх байна. Between the players of T2K and Raw was happening. Now they За зооны центрэлд авцсан байгаа IC Sport-ийн бол яарад байх юм байхгүй шүү дээ. Хаа байтаж хоёр талаач хүссэн өсөг зооны гадна талаас уушаагаараа тийж орох шаардлагатай зоогоо шахаад IC Sport-ийн бол гоё позишн дээр орсон. have to move out of the covers and 5 мапын талаа явагдана сайнаа. for which IHC is waiting for. Absolutely right now, like you perfectly mentioned. Жигдэн нокаутыг IC Александртай өгсөн. За хадлаа таашаал хүргөө. Баяр хүргэе да IC Sport-ийн тамирчтай. Beat points confirmed. The opening that he was waiting Гоё байна штэ. Чанан гэж үүнийг хэлдэм аа. Алексын эд шигэл дээр орсон. Сүүлийн талаар шиг демо дуусгаж байна. IHC is going to be the Вау, за одоо манайхан реакшнаар дагуулгаална. incredible Share идэвхжүүлнэ. incredible number going MUNZU PUBG Caster хуудас дээр байгаа хуудсан дээр follow дож бидэнтэй нэг дээр тайлбар каст харагдах юм бол донешн хийлгэж урамшуулсан дэмжих боломжтой. YouTube хуудсан дээр Caster MUNZU гэсэн channel-ийн хүү лайв стрим давхар явж байгаа учраас за тэр хуудсан дээрээс ухраагаад нөхөж үзэх боломжтой шүү. За түн дээр subscribe дараад хонхоо идэвхжүүлэлт лайв стрим хүлээн авч үзэж байгаарай. Нормо 200 даваалан биелүүлэн цаг нэмэх юмрч баярлаа. За Aurel ranking 3-аар орж ирлээ. 1866 damage-ийг үзүүлсэн 11 international-тай энэ хүн map-аас 21 total point-ийг их IC Sport-ын цуглаж авч чадсан. За сайхан чанчглаа гэж харин сайн чансан шүү. Хилээз гэж харин хэлсэн байна. Тэгсэн байна. Та нар мэдэрсэн байна, мэдсэн байна. Төмөрхөн мөгч бол хаяа өрөмдөргий. GG баяр хуу тулгаан. За IC гаалгал гэсэн байна тамира. Чандаа намжилт орж ирдэн очир тэгэлгүй ах уу те. IC Sport DRS-ийг дуусгаад бүр нэг ангаж аваад хүүтэн кава сууж байгаа юм шиг мэдрэмж төрдөг шүү. Гал юмаа гэж байна. Арикаар бол галаа гэсэн бас хоёроо дамбаа. Одоо камера өгөөг нэ I'm so sorry. Тэрнлээ азар төмөр талаа гаалгалаа. Яаж топ болох юм бэ? Гаалгал гинэ абу. Топ болцсон өхрийн иврээ зүүцсэн байх шүү. Share норм хийсэн гэнэ баярлаа. IC ингэж хэлээ өстэй ибн гинэ юм бата. Тийм байна чин. Гал асаалаа энэ уугнаас оён ба. Сайн байн ганцраг IC чек хийлээ 20 код дэш милая гэнэ. Баярлаа сайн байн ганцраг. Сэрквсэко хаяа алчин гэнэ монголчууд чекнийг давалгаад болж идэж штэ өнөөрөө чаарна. IC Sport өнөр галаа гэж наки. IC миник гэнэ тэмүүжин арука орой мен төргий тайлбар сайхан байна амжилт гэнэ төмөрхөн мөгч болоо баярлаа. Хурцаа дээр орой мен төргий топ болцсон юм шүү гэнэ тийм байна изо топ болсон байна. Phenomenal, sensational to be walking away with this chicken dinner. With that, let's also talk about the most valuable player coming in from this game for us today. It is going to be T2K's Rig. За Томи Ока таакад IC гэж мэдхүү яга хуучин Zeus байсан PUBG-гаар дэлхийн даяар нь чичрүүлсэн гэнэ. Even лаг штэ гэнэ за лаг. Цогтор арим бол хаяарам дэргийн Kenzo High. Дээрээс placement point өндөр авч амжилт үзүүлдэг суг баг одоо placement point багсан дээрээс баг явахгүй kill хийхдээ муу баг наггэ. Дээрээс бас тэгж хэлж болохгүй байгаа шүү манайхаа. Тэгж бас арай хэлж болохгүй байгаа маа цаадалаа чинь. Очоод архан бадар гаалгаал гинэ дамга хаа оройн дэргийн топ болохын сан нэ болооч тэ бро. Медаль аа юм одоо гинэ. Цаг нэмэх меморч топ юм байж зүтсэн байх шүү бро. За ингээд гал гарсан 3 мафийн талааныг бид бүхэн үзэж дуусгасан. Одоо 2 Мирамарын тоглолтод бид бүхэн хүлээж байна. IC дахиад идлээ бич топ боллоо гэнэ. Харин чиж топ болоод IC ч дахиад идээд балжин юм давхцсан өдөр юм биш өнөдөр чинь. Эртэн доллар яба орой аминдаа гэсэн маань манай энэ топод хаанаас сургаж харж байгаа да. Одоо надад энэ комент бичиж байгаа бүхэн баг топ юм байж зүүц хүмүүс шүү. Дээрээс бас санаа гэж явцсан гараад штэ яг үнэ шүү. MUNZU PUBG Caster мундаг гэнэ MVP хин байсан бай гэнэ. Оо та нарын комментиг уншиж харж чадсангүй. Их төгсөнхтэй орой өдргийн IC гаалгалаа аавх нь баярын хийчлээ шүү гэнэ. Би амдарч би бас топ болё гэнэ болоорой. Бас даш нэмтэй гэж. IC мундаг байлаа галаа гэсэн мандалж юм биш ээ. Даш нэмтэй.
Сайн буян ган зэрэгс каст гоё яана гэд 20 код нэр орж ирсэн. Сайн буян ган зэрэг маш баярлалаа. Урамшууланд дэмжиж урам зориг өгж байгаад чинь талархаж байна. Ямар их тофи гал гинэ. БАГУУДАА it's cool this empty hello арамдэрги MVP rig гэсэн юм. MVP rig байсан. Rig байсан юм уу? I'm so sorry. Би та нарын коммент уншаад дансан ондоо газар байшуулж болох уу баярлаа гинэ. Тэр доор байсан чи юм хааж ийн уг нь бол хаагдахгүйгээр жижигхэн юм бичсэн байсан. Одоо хааш нааж тэр дансад дугаарыг 50-аар юм битээ. Бил биш юм байна гинэ шинэ харин тийм юм байна. Бил топ биш байна да хахаа гэхдээ болондоо гинэ амжилт орж ирдэ начир болоорой. Дээрс чинь бас л үзээдээ дэлхийн багштай тэгэлгүй яах вэ? Ямар хоёр баг чек хийсэн бэ? Сая л ажилласаа бууж байна гинэ. Эрдэнэ болоор яба эхний мавтар дид айс guys. Хоёр дахь мавтар NB спортын Монгол багтай навчаад 3 дээр IC спортын чек хийлээ. За топ болохын төлөө 9999 донашн орж ирсэн. Донашн илгээсэн. Бада Эрдэнэ аясгаланда баярлаа. Гашин үнэн үргэлж усанд сэлж эн тэнд авдаг баг. Эрдэнэбатаас амжилт бүсгүй минь. За Эрдэнэбатаас амжилт бүсгүй минь гээд 10 код донаш орж ирсэн. Баярлалаа донаш илгээж надад урам зориг ирч хүчийг хайрлаж байгаа та бүхэндээ талархаж байна шүү. Би биш гэхдээ болноо гэнэ инхрэдэг гэж яг чи болох хаа. Батг бачрал оройн дэргийн айцын мундаг гал гинэ хатнаа. Дээрээс чинь амар багштай ялангуяа ажил рүүлсаа тэр зон ужилт амар байгаас та май болгон дээр топ. Тэр рүүлсаа үжигийн энэ ажил үнэхээр бас онцлогтой шүү. Би бас дотроо тэгж боддог. Яаж тэр зооны центрийг одоо мэдэрч позишныг эзэлдэг байна. За болгонцлоос дэмждэг шүү 5 код IC дэмждэг шүү гэдэг 5 код нэж орж ирсэн. Баярлалаа болгонцлоо оройн надад донашн хэлгээж урамшууланд дэмжиж урам зориг хайрлаж байгаад өөрийн зүгээс маш их талархаж байна. Ситмин эскалатор дээр очих байгаа хийхээ оноогоо ахиул гинэ. Дэмжиг ганхыг амжилтаа гэсэн баярлалаа чамч гэсэн амжилт хүсье. Дуал хийлгээд үзэж байна да гинэ. Тусал хийлгээд хэлгээд пүрүнэн пүүн ахгүй. Хүү дүү топ хамаар нэ болохоо байлаа гинэ бочлоо байгаа нах маань. Топын хараас хэдэн жилч явж ин да. Гамбатрын биг зоо стал ардах одоо алнаа гэсэн байна. Чулуумсэр одоо 2 map 2 дараасан Miramar map-ын тоглолт үлдсэн. And all credit goes to Yetauta. The way this guy crawled his way towards Jane had no idea where exactly Yetauta is coming in, and that became the demise of the players of T2K. Absolutely. Again, not what we За тэгээд NB спорт болон IC спортын чиг хийсэн энэ чинь хүү чигний дагуулга болгон сүлдээ байж дараагийн 2 мавтар гэсэн Монгол баг тамирчид чиг хийх болтугай гэж хүсэж байна. Мунзүүд өгж байгаа донашн болгон PUBG-н дээр та хэдэд өгж байгаа бот юм шүү гинэ. Томи Ока. За IC дэлхийн аврах дээр тоглолт таарахгүй бас одоо дасаад алж ш гинэ. Би ингэж бодсон. IC спортын шинэ буулт надад айгуух таалагдаад байгаа шүү дээ. Milta Power дээр бууж байгаа буулт. Та нар хэр санал нийлж байна? Placement point-ны баг байсан штэ. Одооноос эхэлж харж авцгаараа дээрээс хэзээж том амжилт үзүүлэхэд дандаа монголчууд гайвуулж явдаг багаа гэнэ түмэн дэмбэрлэлийн баяр. Би тофын групп чатанд ормоор байна даг нэрхэн баяр. Амар жаргал тулгаа орой. За. Бүх монгол багуудтай амжилт гээд Outgame-ийн зүгээс 4 каднаш орж ирлээ. Баярлалаа Outgame. Амар жаргал тулгаа хаа өрөөм дөргий. Тусал хэлээ. Топ Болбатраас мундаг шүү. За топ Болбатраас мундаг шүү гэдэг 2 каднаш орж ирлээ. Баярлалаа Болбатраа. Анхны 50-д явж ирлээ. Нэг аккаунт дотор явж ирлээ. Энэ топ яач үгэн харин тийм аахаа. Таны топчууд яаж царайраад байгаа юм бол аахаа. ICP-ийн дараалж 3 чиг ийдсэн жтэй л гэж байна. Одоо манай нэг монгол баг Milta Gamar байна. NBC team юм уу гэсэн байна. Сайн чигний IC спортын чиг амс Роман. Даштандо эрдэнэ дэлгэд заа гэсэн байна. Одооноос kill point өндөр авдаг баг л том амжилт гаргана. PUBG өөрчлөлт орсон ойлгож байна. DRS дэмжигчтэй гэсэн байна. За манайхан дундаас нэг яг амар чин үнэнчээр DRS нэг халуун зүрхнээс дэмждэг хүмүүс тун цөөхөн өдрийн од мэт байх болов уу гэж бодож байна. Яг хөө зүгээр бид нар хэдийгээр DRS геймингийг
За цагаа дараа нь дэнэш орж ирсэн. Баярлаа. Okay, Brad Slayers. Та бүхний энэ дэнэш надад маш том итгэл урам зориг илүү хийхийг хэрч хүч хайрладаг шүү. Could be the ones walking away with a chicken dinner. Зарим балда саяци гэд 1000 төгрөгийн дэнэш орж ирсэн. Баярлалаа танд талархаж байна. This time around, I would love to see. IT спортын буулт гоё ёнаа л гэж ижтэй Ганбат. IT хоспитал дээр буулт угаасаа таардаг юм шиг санагддаг гэсэн байна. Стадаар тоглолтоо гарахгүй байна. Гарах баха. Оройхон гараад ширүүхэн дайрах гэж байгаа л гэж би бодоод байгаа шүү дээ. Энэ Яна таймнаа харааж хой гээд байгаа хэсэг намайг цочоогоод байхын хаа гинэ. Гэ эн чинь яг нэг ингэж цачааж орж ирэх надад хүртэл юм гоё. Одоо хүн чинь нэг хаяа 221 зохиолч зүгээр эдэн штэ эдээ сэргээд гэдэг шиг энэ дуу гинт ингээд анишны дуу ингээд хаяа ингээд нэг тоглолт тайлбарлаад бүр ингээд яг төвлөрсөн байгаад орж ирэхэд бүр яг амар рефреш болдог. Гэтэ нэг амар хүн амар чилээхэр үүдээ ганцхан мөрөл юм явж байгаа. Энд чинь бүр хуучин манайхан мэдэндээ намрын пемпэлсөө тийш чемпионшип дээр бүр бүтэн баадгаараа байдаг гэсэн тэгээд энэ шалерт дээр Is the best thing, and that is all that we want from the players of IHC. So let's find out if they're going to stick to the same mark or not. With that, the flight path is going to be on our screens as we jump in to match number 4 of the day with Miramar on our screens. Зангад тоглолтын 4 дахь мап Miramar Mafia ангасан нислэг эхэлсэн. Are going to be very Яна данэш харааж хой гэд байх биш үү. determine that. And more importantly, perhaps today we can go down south based on where the zone is. I mean, till now the zone has not really gone down south towards Chumasera or Montenueno for that matter. But we'll find out in just a minute. Зангад Импалагаас лаг Брэр чиглэлд ангасан нислэг үйлдэгдэж байна. Бид бүхэн энэ удаагийн тоглолтод Venom Dead Eyes, Stalwart, NB Sport, IT, Mavtax, City Sport-ын тамирчдынхаа тулааныг харах болно. Where the players of I8 also likes to drop in. But lastly, Энэ PMP дараа эцэг rotation таалагдаад байгаамаа л гэж харин тийм ээ. initiating a fight against each other. But talking about Elementrix, yesterday's Miramar, I'm sorry, day before yesterday's Miramar, Elementrix showcased good performance. So За Miramar Mafter Vibes-ийн ч нэг галыг асааж чаналдаг нэг хийдэг дээ. And I can already hear the gunshots being fired. So I want to see where exactly the action is За харин сонирхолтой Placing Center уушаага Chumasera тал руугаа татаж байгаа юм байна. City Sport-ын тамирчид Elnet Creator License дээр гэр орно болоод цэлж буулдаг буултыг хийсэн байна. Эхний нокаут бараг л Elnet Creator City Sport-ын зурсан болоо. Хайтач харагд 2247 төгрөгийн дэнэ шин сая эрдэнэс ирсэн байна. Баярлаа. Дэнэ шилгэж байгаа талхаж байна. Talk about Mabitex, talk about Skylights Gaming. Амжилт кастер төвшиг BTB-ээ тоогрой. За амжилт гээд 1000 төгрөгийн дэнэ орж ирсэн кастер төвшөөш BTB-ээ доогоороо гэнэ зэг гайг байгаа монголчуудаа. Нэг зангаар байхыг өгөлчж явдаг шүү. За тэгээд заримдаа миний комент уншаад байгаа хүмүүс зарим хүмүүс таалагдах нь зарим нь таалагдахгүй юм. Гэхдээ айлуулах зохицуулаад явахыг хичээдэг. Тэгээд бусдын шүүмжлэлийг бол маш зүгээр хүлээж авнаа би. Right around the corner inside the compound with the DBS is going to be Mr. Smokey. Along with that, Fist Boy, my apologies over there from the side of Neo is going to Топ нштэй гэсэн мэн соёлоо баярлаа. За NB Sport-ийн тамирчид Leo Sport-ийн тамирчид тулаад тоглолтыг хийсэн. Яа, Fist Boy-оос гоё шатканы буудал Mrs. Smokey дээр орж ирсэн NB Sport-ийн багт эхний elimination point-ыг авчирч байна. Гойхон байна штэ NB Sport, Leo Sport-тай ч нэг чамлцчаад байгаамаа гэж. Хоёр тудаага чочлоо гинэ. And that in turn has helped him out. Along with that, now of course, a second elimination that we have seen in this game. So could be another one of those. Камера өгөөд өөрийгөө гарга хөөе. За камера өгөөд өөрийгөө гарга хөөе гээд шижир төвшнгөөс 10 код дэнэш орж ирлээ. Бурхан минь. The sooner the better, of course, is going to be the decision making over here. Тэнэ шилгэж байгаа талхаж байна. Leo Sport-тэй 4-5 дүүэлэг NB Sport-ын тамирчид хийх ёстой байсан. Гэхдээ Leo-гийн тамирч хайртай мэд Liquid нар хаашаа гараад шнэ. Тахта даалга болж өглөө. За бас л үзье гихгүй байна штэ. Leo Sport-ийнхаа уг нь бол бас л үзээдээ хинтээ чамаагүй байлцдаг ба. Гэхдээ NB Sport-аас сүүлээ авчиж цухтааж ийн шүү.
Тэгээд магадгүй хүний дотоод болцоор тэгээд бүтэн скваттай тулахыг хүсээгүй үстэй Leo Sport-ийн хувьд. And why would you not be with the kind of caliber that Mondo Nice is shot. capable of? On day one we saw that. Today also we're seeing it 100 again хүмүн and again. хахаа гэнэ ханга. But now that they've got the entirety of this area to themselves. Манай үзэгчид бас надтайгаа таарсан нэг юм айлын хашин зантай хүмүүс байдаг шүү. Яна тамин хараад байна хөө гинэ. Well, Leo Esports, every single time Zaitsi today, Sports. on day number 3 they are facing a drop location clash or something. Бихтэй бүр цаанаас юм гоё огшоод миний ингээд хамар шахраадах яагаад ч юм. Rotations are being cut off, so Leo Esports definitely need Өнөөдрийн to do тоглолтод something өчигдөр different ядчих на because амарцсан maybe their байсныг strategies хэлэх үү. have been read out by the opponent teams and that is not working in their favor because of which they are Өнөөдрийн тоглолтын цаг facing мөч early хорон casualties. бүрэн Even надад they амар are гоё. losing that сонирхолтой close байна. battles also. This is something that is very shocking for me. When Очир it comes to бачрал Leo аримдэргийн Esports, шинэ because мандах ихний Leo мэвтэр on day number 1, the way дэд they айс were гайсыг winning чи every гидсэн single шүү дээ. fight, now they're not able to do so. Яна тамин So they зүгтаад байна have to хөөе. rethink what is happening wrong with them. On the other За hand, 920 ширтэй 894 this коммент team- 477 this team, реакшн they дээр have лайв set стримээр themselves үргэлжлээд up. явж байгаа. За They 80 ширээ face гэх юм бол a 1 little к bit шир хүрнэ downfall манайх in 1 day к number шир 2, but the way they are хүргэрээ. performing today, every single time they are in a very good spot right now. They are in Хүрсэн the сүүн city далаа of ихний winning саяны results, өмнөх so мэвтэр IC definitely спортын youth чи is гидсэн not шүү. going to be a big problem. Кэм To have good апсомны resources да. in their hands and already they have PUBG those Mobile Pro improvements League-ийн in финалийн 3 16s, дөрөв тоглолтын дээр that are камера өгч necessary in гэгэн the дөрөв map of харуулна. Miramar. Гэтэ би сая Talking PMP about дэлхийг Charlotte эхний өдөр та Esports, бүхэнд гоё this Монгол team, дээлтэй well, they are камера yet өгч to гэгэн get дөрөв that харуулсан winner, шүү winner, chicken дээ. dinner for themselves. But they are Яна a тамин resilient хүчлэх squad. үе гинэ. They aren't За gonna одоо fall Яна back, тамина гэдэг үг step манайхан down that тренд easily. болохоор шийдсэн юм шиг байна. And that is something I'm very certain of Чандаг. on the side of this team. Монголчууд бол зүгээр чандаг байгаа. За But болохгүй overall хохог though, хийгээд when it идчихдэг comes байгаа. to the way Stalwart is playing, they're Өндөр getting in their настай game. кастертай They're амжилт getting гинэ цагаа comfortable надад in the battleground. баярлаа. They're having good fights. They're Өндөр taking настай perfect decisions in terms of how Нас they бол end up зүгээр wanting тоо. to Ай, participate in the амар fight. бадрангуй Or байсан not уу. also is something we've seen as well. Retain information. And so to say, get back to the opponent later. Хараач тамина Stalwart. Now all of that for Stalwart works out okay, but Яа, за For болов би other комент teams, уншихгүй. it is still Танаас комент a уншихад би long бүр list өөрөө of things that can be changed, бүр perhaps, or энийг can be, эд. of course, introduced in terms of how Одоо гоё fights are яцууд taking ном place. дөрмөөр кастэш. And in that name comes in Elementrix specifically Elementrix. for today. Just specifically for today, because I've seen them in a couple of moments, the fights that they've taken has grinded High all the way, voltage. and the position that they were in, they should not have initiated the fight first things first. Should not have been part of the fight altogether itself, because they were so close to the edge of the zone. But nevertheless, this is a new map, and seems like we are in a bit of a podcast hour right now. Элнет крүү вуфэс дэс минам ферхат танокатыг үчэн. За элнет крүүийнхэн яа дахиад Viper Domig рот дээрсэн суулаад авчлаа. Дидас минам хоёр талаа чаалдаж байна. Confirmation is also coming in. That means one more defeat point for the players of I8. Би бол Винан Дидасын тоглогчдын тоглолтыг бол энэ дээр зүгээр хаврын пимпл дээр гоё туршлага суусан тоглолтыг хийгээсэй л гэж хүсэж байгаа. Угаасаа туршлага суугаад явдаг заншлаараа эхнийхээ мэржлийн лигт тоглож байгаа баг танилцуулж учраас зүгээр гоё туршлага суугаад дараагийн намрын пимпл дээрээс ч юм уу туршлагаж чад тоглолтыг гоё хийгээ явах хаа гэж хэлж байгаа. Find a foothold, in this PMPLSA, and that again on day 3 is maybe something that they're still trying to figure out. Could be could be a thing that can change by the end of the week itself. But like you pointed out, we've seen. За Критар Вайлер Дидас Винамаас үлдсэн. But nevertheless, for now, Хоёр талаа чад элнет крүүгөөс rotation зүгээр салаад явсан дээр бүтэн squad-тай хоёулаа байлах хэрэгтэй болчиход байна. Are yet to find their first, or rather draw their first blood, simply put, apart from NB Esports. NB-ийн Монгол баг тамирчин Сэрб Басеко. NB бол хуучин Doom Esport байсан. Very start of the game, Leo Esports were the one that faced the first blood situation. So this Miramar is again starting on a very aggressive note. Teams are not shying away from DRS fights, Gaming. something that is very impressive in this particular Алдарт region. Because of the Army change Paul in in the DRS point Gaming. structure, most of the team, in fact majority or all of the teams have been able to adapt their gameplay on day number 3. Now they are working towards those elimination points, because they do realize that placement points are not enough to
land you in top 12 position or in top 5 position, you have to go for the elimination point, and sooner or later you have to change your gameplay, you have to change your game За style. DRS gaming And rotation. that is something which the players of Bad Intention were struggling to do so. Even the players of Maptex Esports are also not having the best of the time on day number 3 today. Эй, Vinandidas rightly TRC Mad Cat knockout гэсэн зоодлоос стил shot хүн рүүгээ хамаас нагаад тэгээд ирж байгаа. Ахлаас Mad Cat орж ирж байгаа юм байна. Riley Крита хаан явна вэ? Riley руу TRC Mamba шахацсан. Riley Mamba унагч штэ гэсэн чинь Riley өөрийг нь Mamba knockdown хийж байна. За одоо тэгээд Vinandidas-ийн сада толгойж үлдэж байгаа. He was just knocked and not Сталорд нүрсэд хаяад ч Malik тэ нокаутыг өгсөн. This is not a good game or not a good start to the game because they're left with just a one-man army for I8. Oh, never mind that because the one. Ай, Крита агтнэр Крис Sky дуусгаж байна. Сталорд IC хаяад ч Malik-ийг үзсэн. Ийхүү Vinandidas-д 16 дээр тавалтнаас нэг дэх шимонттой гарч байна. 15 тимийн 54 толгойж үлдсэн. Seed Rock за өндөрөөс унаад ноккорж явах юм. Is going to be the demise of Venom DE, the first team to get eliminated in this game. As Illuminate crew pick up the pace, they definitely have lost on Woofers, but Эбрүүцлэрийн 170 log ground-аар DRS gaming rotation ороод ирсэн minus Dessor орчимд орж ирж байгаа юм байна. As they push through, we do have DRS on our screens as well. Sleepy Giant-ийн Atlas spray өгсөн. Abrupt Slayer Sleepy. Рүүзөөж бланкнд явж исэн цаа ноклох хэмжээний damage өгж амжиж Sleepy дахиад 2 shot нэмсэн мөр Рүүзөөжийн унах байсан. So it is going to be very difficult for DRS to now get away from that compound because they see trouble brewing right around the corner. Well, certainly trouble is there and abrupt. За хойдцоо шихаа явагдаж доосгоод 30 секунд хугацаа үлдсэн. Элдэнжиг сортор Скадас Mafia Ninja Gate утаач knockdown хийсэн. Sky Light-ийн нэг толгойч хаалдаж байна. Raw official-ийн хүү нэг elimination point багтаа авчирч байгаа. Only Mafia Ninja holding on to this compound and Raw officials. Яа, Liquid-ийн архан талаас элдэнжигс frag болон Asta шахаад бэлэн уртлын low ground тэр Maptex. Mafia Ninja and now Skylight's Gaming, they have been reduced to 3 men. So what's going to happen? And look at Liquid. Maptex and Atlas high ground at spray өгсөн. Getting at a very good position, of course. Getting a lot of information as well. За plays in the center with Maptex-ийн plays in the center дээр байгаа юм байна. Teammates and then utilize that to get those defeat points. IT Sport Stallord-тэй Chumacera талаас орж ирэх rotation даахцах магадлал маш өндөртэй. Stallord-ийн Broadstairs-тэй Stallord IC бараг л мөргөлдөө штэ. Тэр position дээр баруун талаас NB Sport-ийн Skylights game тал руу орж ирнэ. Right behind them is going to be Sealy Sports. Sealy Sports, City Sport-ийн артлаас нь. За манайс тэл volley орчимд, Chumacera орчимд энэ олон баг тамирчдын бөөгнөр Illuminate crew-ийн артлаас TRZ орж ирж байгаа юм байна. Same thing that I noticed from them in the previous game as well. They held it back. They held themselves back for quite a long time, which in turn provided them with a clear Viper TRZ Mad Cat spray өгсөн. Still shot тэр ганц shot нэмэл унлаа. And Akasa Skylas no fear the knockout өгсөн. Jackie Navax-ийг үцэж байна. Illuminate crew-гоос инхүү Sky болон Viper тоглолтод болж байгаа. Stallard нүүрсэд Ebrus-дээр Charlie the knockout. За нөгөө давхсан гэсэн хоёр багийн тоглолт яг явцсан. DRS-ын талаашд ээж дараалаад унаад ихэрлээ. Not in the best of positions right here in this compound. Well, this particular circle, it was a southern circle and it was favoring the drop location of I8 and they were able to grab 4 defeat points for them. DRS Killer White Roots-ожи Ruthless Aggressive Warriors-ны хоёр тамирчны дээд хай гам дээр Zortek Cloud уршаага зэрэг шахаад явсан. Yeta одоо 100 талаас нь за DRS-ийг энэ чинь бараг л руу авч ханчих бах та. Roots-ожи дээр нийтний damage ороод байна. Infog авцсан байгаа. But right now, two teams are trying to contest this particular hill. DRS and Raw officials. Grenades were being launched, but nothing came out of those grenades. Skylight AG-ийг нээд энэ sector knockdown-ыг өгч байна. To the perfection and takes from Face by no free дуусгаад авсан Viper Seal Center дээр knockout гэж байгаа л AG-ийг нээд Monde дээр орчлаа. Viper-ыг Seal Spot-ын дуусгасан. Вау. Illuminate crew дөрвөлнэшнтэй 15 дээр тоглолтыг дууссан. Seal Spot-ын ямар амар заатаа дээр унаа вэ? Center cover-т ороод авах дээр Raw official дээд хай ground-аас spray өгч байгаа маань Seal Rogue-ийг Clown угсан. Because now
Яа Санчер дуусан Силес Спортын гуруулаа ямжсан Rock дээр цаана аяр болол Shockны counter revive явчихна. Skyline-ийн 14 дээр тоглолтыг дуусгаж байна. 7 desert IT Ziold knockout-ыг өгсөн. За яг энэ нөгөө давцах үедээ гэсэн баг тамирчид яг л ингэж давцаж орж ирлээ. Alex үргэлжлээд Sitm дээр зөөрсөн нэг knockout-ыг өгсөн байгаа. Alex дахиад зээш Cube-ийн зэгнээд явлаа. Cube дээр нэт авчихсан. Cube дээр за нийлээ өндөр дэмэж өгсөн Alex Desert-ыг гүцээгээд авсан IT Sport. Эхний elimination point багтаа авч Ziold дээр revive хийхдээ Alex. За Cube цаашаа налчж байгаа юм шүү дээ. Баруун диаграмд стад ордын зам машиныхаа cover-та орж иж хүнээр барих бол эндээс тун хэцүү болох нь гурцсан шаха. За Ziold шууд хаяад явсан зүйтэй гэж шийдсэн юм шиг байна. And that is something that IHC will not be, of course, inviting. За Sitm Sport-ын тамирчин IT Sport-ын тамирчин Raw тэгээд өнгөрт нь спрей өгсөн IT Diamond Sitm Jiro суудаад авсан Place and Ziold дуусаж байгаа. Sitm Jiro дээр үргэлжлээд IT Sport Alex наашаа шахаад ирсэн. Alex гэдэг өөр улаан юм байна. Sitm Sport суудаад талаа Jiro үлдсэн байгаа. За Diamond дээр цаана Godless revive хийх байхаа гэсэн чинь за Alex Godless-аар Sitm Jiro руу шууд дуусгаад дараа нь Diamond revive хийж бодож байгаа юм байна. Godless Diamond дээр revive хийхдээ Jiro-гаас нэдэж Godless ямар ч гэсэн Diamond дээр revive хийгээр суугаад авлаа. Alex-ийн хооронд Jiro-тай тулах болно. Or maybe these grenades that are coming from the side of LX could be the reason of his demise. За гуула босч Sitm Sport-ын салаг тамирчин Jiro руу шахалтыг хийж өгөх хийж баха IT Sport. One final player remaining, but now Godless has been able to get his teammate revived, and Demo's going to be part of the fight as well. With 3v1 situation, Jiro's got nowhere to go. No matter how hard he tries to hide, it is not going to be an easy task because from both sides, the Molotovs as well as the nade parade is going to be bringing in. But in all of that, IHC needs to be careful that they still need to push on in towards the final moments of the game. And right now, they've got too much шиддэг бүх юм ашигдж байна IT Sport. Зяма шахаж орж ирсэн. За Jiro Alex knockdown хийсэн Jiro. Ахтлаас нь Demo дээр дахиад knockout Jiro өгсөн Alex чичрээд гүйцэтсэн Godless дэндүү хоол явж исэн байж тээ Black-нд явсан тоглож хараа. Demo гүйцэтсэн Jiro. Wow, Sitm Sport Jiro. IT Godless нэг эсрэг дэвэл хийх болно. За тулгаас өөр сонголт байхгүй шүү дээ. Одоо нэг эсрэг дэвэл Sitm Sport IT Sport хийх болно. Godless блюс нэ гатналаас. Jiro гэдэг энд дуулаацсан Godless бүтэнстэй. Ямар гоё дүүл явчихна. Sitm Jiro plays on down очвэн. IT Sport хоёрын шматтай гэдэг багаас соло тоглож Godless үлдэж байна. Sitm Sport-ын тамирчид 13 дээр тоглолтыг дуусгасан. 3-4 states in the bag. This is a very difficult task that There's gaming rules OG болон Killer White-ийн зоны хайганд дээр даатлаас нь official түрүүлийн позишнээр гарч ирэл дуусгаагүй одоо хүртэл Raw дуушаага шахаж тоглолт хийгээгүй. 1v3 fight he brought it down to 1v1 situation. Гэтэ Jiro-гийн сая гал гарсан гоё тоглолт явсан. Jiro-гийн гоё тоглолт явсан шүү манайхаа. Walking away from this fight, that particular fight as a winner but only as a solo man. On the other side, well, not for a very long. IT Sport 12 дээр 2-1 шумалтай тоглолтыг дуусгаж 11 тийм 38 тоглож үлдсэн. Томоога хараал ирэл хэлэхгүй байхыг коммент дээр бичихгүй байхыг хүсье. Now we have the players of Stalwart Esports right on the top in terms of the elimination points along with the players of NBES Esports, but in terms of the position inside the circle, Mapex and Raw official, they have the perfect spot. Raw, they are in a 2v2 split, so they have to be very cautious. They have to be very careful of any kind of a rush that might be coming in their direction. Түмэн дэмэрлэн байраа мэдэх боломжгүй ямар скоттой хинтээ тоглож байгаа ямар ч мэдэх боломж байхгүй. Vague information бол хаалттай нөгөө нэр нууцлагдсан team player дээрээ л явхаас яг бол хинтээ тараад хинийгээ буузныг мэдэх боломжгүй шүү дээ. Few of them definitely have a compound, but compound that they cannot do much from. And as me and Shadow have been talking about it, you need to get those elimination points. That тэгээд хизээж одоо иймэрхүү мэрэгжлийн тэмцээн дээр одоо teaming KFB нэг харж үзэх гэсэн юм байхгүй наа зүгээр зүйл шудраг өрсөлдөөн тэмцээн явуулж байгаа. A lot more damage can be expected from the blues as well. As on our screens is going to be DRS game-ийн гурлаа тоглолтод орсон Stellar Top-ийн инфог авсан үзэж миний 8x-тэй толгой цогуулаас single tap явуулна гэж лээж ах шиг байна. We can clearly see that Rules OG has spotted or had spotted Stalwart making rotation from that side.
But right now, he is absolutely clueless. He can hear the And Mimanda voice si of дайраад the нокаутыг Elementrix's, өгсөн. vehicle, but never mind. He is in a safe space. DRS's Gyante though, he's out in the open. I'm sure he's out there just to get some information. Бэ юм уу But there we хүний have юмыг it. давхар This is what I намжуулахаас was waiting ичдэггүй for. юм уу өөрөө гинэ. The map. And now, Юу ч яриа та. it clearly tells us Mabatex, perfect controlled position that they're in. Unfollow DRS we хийгээд just saw, пэйжийг all looking very unfollow good. хийгээд DRS's гарчиж Gyante, I болдог guess, байгаа in шүү. rotation, he was Яагаад cut out. ингэж But хүчээр till үзүүлж now, байгаа юм ASL шиг was орж making a ирчээд rotation right next to him. энэ Raw сөрөг is right сэтгэл next to him. комент They бичээд have хүм not yet шүмжлээд spotted юм him at байна. all. Or I believe they have. Because one of the players from DRS has gone down. So it could be Gyante himself, but we'll come back to that thought because right now, Stalwart have been able to get away from the clutches of DRS, but the fight is not yet done. Climbing on top of this mountain is not an easy one. From one side we saw was Elementrix, from the other. Standard ASL IC is making зүүн a талаас rotation Apple as дээр well. Chari, Bishal. Stalwart's definitely got their hands tied right now. Well, certainly, there is a cluster of teams that is forming towards the southern eastern side. And sexy certainly дайраад this cluster дахиад and нокдаун coming босоод to ирсэн top болооч is дахиад not ноклоо. going to be so easy. On the Дэрс гэнтэг downside, хажуудад we have the Brutes players дээр of татаж Neo явж байгаа Esports гэн and тэтэд the наан entire сууж control л ах and юм looks аа. like they're already contesting the position of the players of Maptex Esports. But look at Gyante. He's Тэ in a very дагдаггүй бол tricky яагаад spot. хүний All the алайнсанд four орж players ирд of ингээд комент ASL чиж right in front of him. нэртэд идэм бэ And уурлаад he's чийл hiding, зам not штэ moving уурбыг any зовоон. muscle, not giving any Сонирхолтой юм аа. sound cue. Because the moment he gives any sound cue to the players of Abrupt Slayers, Атархад шээгээд his идэм demise шиг is үнэ зарим нэг хүмүүс. confirmed. And just look at that, Chari is right in front of him. He's not giving Honestly, any sound. He's Not giving been any there for sound. such a long time. Энэ Gyante What is хартаа going on? хажуудаас нь ASL 3 players тоглогч байгаа. right next to Босоод Bishal нэг нь and унгаад Taribo бас right чичээд next нэг to хил his хийвэл vehicle. хийндэ. Бурхан минь ээ. How can they just think and assume that there is nobody over there? Well, never mind the buggy or whatever the vehicle, because in the end, Ийм л he's хүмүүс playing байдаг the шүү clever дээ. game. Because he is surviving and he's surviving too long and he's surviving for this and mayhem and that is Гянт something that his хараачтай teammates эндээс are doing нь on this Brutes side дээр of the 3 game талж also ямар ч itself, инфо аваагүй because we saw мдээгүй. Genesis Жижигхэн players дээшээ are in the баг нэг center of the тойрч zone in the үзүүлээс compound. үзэндээ. Аа яа. Gyante, you clever devil. What are the this is just brutal to see because ASL Манай кастер бүр инээгээд идэг наасан. Тэ энийхээс ч яах вэ? Sleepy Standard Action дээр зэн нокдаун өгсөн. За Standard High Ground-аас орж ирж байгаа. Zordi зүрдээ тофтой нокаут явуулсан. Cloud за Raw official тас дахиад Brutes дээр тоглолт хийж байгаа. ICD High Ground-аас Gangsters Bishal-ыг дуусгаж байна. Stalwart-ын 10 elimination point буюу unstoppable 10 elimination point хийсэн. Raw за Brutes дээр-ийн 10 дугаар байранд тоглолтыг дуусгаж байна. For ASL, they have been eliminated, and I'm sure as soon as they view this clip, they are not going to believe it as to Кастер what just төвшөнийг happened дагдаг right гэнэгүй. there. Тэгээд дагдаг хүнээ дагаад Were right тэр next to the лайв lobby. стрим үзэлтэй. Oh Би my чамаа apologies, үзгэж were right next to гуйгаагүй the өстэй. buggy. Яа ингээд байгаа юм бэ. Standard Have been IC thrown into the Zord lobby дээр because they нокаутыг were not able to явуулсан. За spot out Standard-ын one player from накуудаа DRS. босгож The ирсэн. real Бүгдийн soldiers, squad-аараа they've дэшээ Ruthless Aggressive Warriors-тэй зооны цагаад And байсан. certainly, the real soldiers, without losing any single player, they managed to get 10 defeat points and they're potentially looking to dominate from the southern eastern За side. чи Right now, зүгээр picking up fight амныхаа with the зургаар players of чалчаад Raw, нанаа байж hoping лээ. Finate Ясгүй comes and бандчих finds ямар one төвхтэй player ярина of the шүү Raw, наач. but the trade is also coming in as action has been picked Энэ up. надад And англи заахгүй. IC with that UMP-45 in the hands is looking Яа, for an IC opportunity, but дээшээ unfortunately гарч ирээд gets a бужигнуулж confirmation and штэ. the knockout and gets a Дахиад knockout. Зорди The дууссан. other player, Claw, Зорди is дуусаар very Ruthless low. Aggressive Zordi's Warriors punishment 9-р байранд not 3 starting elimination for a тоглолтыг very дуусгаж long байна. time. Stalwart-ын Raw 13 officials elimination have point-ийг been нэгэнтээ хийж eliminated авч in this чадсан. particular fight, and Stalwart Esports, their elimination numbers go up to the 13, and they have the good position towards the southern eastern side as long as they are careful of Gyante. Дээрс the Gyante man- багны I тонт don't know how he's хөвцээр агаад alive. босоод ирсэн. I Одоо don't know бүр how he's alive. Lamborghini дортор ороо суучлаа. Эндээ бас хэсэг хугацааг өнгөрүүлэх юм байгаа сте. He just played a perfect prank right there. The most devilish prank. That worked out in his favor, thankfully, of course. And now, the best part is he's given away information. За Atlantic Encos-тэй стандартын инфог авсан.
He got into the vehicle. We can see DRS's Gyante in the Silly side Sport car. Becca He got Irar out of the vehicle, Vog. got out of that Барант fight, нь got TRC out of Steel that shot Deadly situation. High Ground руу NB Sport хэмээс top seal And now Becca hopefully ноктай finds his way нүгтлээ. back За to his Standard teammates, Deadly because High Ground Stalwart has гэсэн been байгаа taken учраас on shots against the players of Ganti Siege Standard themselves. top тэр нокаут өгсөн. За DRS-ийн нэг одоо Stalwart are жинкнээсээ on a high of their own after all. They are looking very good because of the amount of elimination that DRS-ийг they've Standard been able to чамч accumulate. хэрэгтэй байна шүү. Vog TRC надад атлас спэ өгсөн гэтээ сугарч авч чадаагүй. Becca тэр revive хийгтэн. Or will there be a team that could stop them in their tracks? NB Esports, the Shiki one that showcased their perfect colors in the previous game, or rather the Wrangle game earlier, are still around the corner with all 4 players still surviving. Silly Sport-д 2 финиш поинттай явж байгаа. За тий зоны low ground-аас ямар ч асуугнаар тавьт ороод ирсэн. Гэхдээ дээшээгээ зоны центрлөө өксөж гарна гэдэг бол маш хэцүү байна. Deadly High Ground-д DRS, Stalwart, за TRZ Precarious little dip that they're in. Well, definitely Seal Esports this time they have managed to survive up until top 8 position, and I think I spoke too soon. 8 тэмээ хорьсон тоглогч 13 international Stalwart NB Sport бас гоё бүтэн багаар явж байгаа. Map tags бүтнээрээ Silly Sport хоёулаа уулзсан Rock Becca нарын дүүл. За тэр хойдолд байгаа TRZ-тэй бас учраа олон гэж хэцүү. Гэтэ дээдлээс нь Stalwart top TRZ steel shot-тэй нокаутыг өгсөн. Steel shot-ыг гүйцээсэн. Stalwart-ын 15 дахь elimination point нь орж байна. Stalwart Esports going up against the class of TRZ, and Steel Shot has already been eliminated. Stalwart Esports, they had the perfect position. 8 тэмээ 27 тоглогч. They have the control of the mountain area. They Яа have яа энэ зоны центр чи ямар хэцүү мэ. Заавал дэж high ground руу өксүүлэх гэдэг байна. Sid Dragon back казад нокаутыг өгсөн. Silly Sport зүүнтэлтэй NB Sport-тай талан. За ер нь зүүн талаараа дээшээ шахаж тойрогт орохыг боцсон болоо да. Becca Rock 2 with tooth and nail they're fighting with the players of NB Esports, but they don't have the numbers, they don't have the position. Right now NB Esports, they are going for the rescue mission onto their fallen comrade, and after that Sildraga казад дахиад нэг нокаут өгсөн. Мондог Vogue-ийн нокчлаа. Тэнд юу болоод энэ вэ? Silly Sport NB Sport дээр 2 нок өгөөд нэг талаа чимэр гүйцээсэн. There's Killer White Elendrix orange дээр нокаут өгсөн. Frank зуруудад Killer White-ыг унгаж байна. За Elendrix-ийн болон DRS-ийн дүүл. Sildrag Monдог дуусахаар инх орж ирсэн. Гэтэ уртлаас нь Fist Boy Second хүнээ хамгаалж байгаа. With the 2-man army, they're still able to, of course, have that perfect opportunity to get the elimination points more and increase. Sildrag Mondag гүж Silly Sport-ын 4 elimination point хийж авсан. NB Sport-тай 2-2 дүүл yan. Burn Seal Becca-г нокчлаа. За Left in Rogue's hand. This is the time to utilize it, mate. Сек ноксон гэдэг. Хайт Дами Elendrix дээр нокдаун өгсөн. За энэ авда Rock Becca дээр revive хийх боломж байх юм уу? NB Sek Blue Zone down the trend. За Fist Boy улаан Smoke жаа китиг дарах хэрэгтэй. Энэхүү зооны шахаа далаад зооны шахаа учраас Fist Boy гитараа дэш явах бол дуусна. Гэхдээ дээрэс нь Volley Fist Boy гүйцэж байна. За ингээд NB Sport-ын дөрөвлөнөөс нь 8-аар тоглолтыг дуусгасан. Долоо дээр артлаас нь Elendrix тэгэлнээшэндээ тоглолтыг дуусгаж байгаа. Дэгрэд Standard Action нокдаун өгсөн. Яа, Stalwart 20 elimination easy өгнэ. TRC Matka Mamba Standard Action шахна action тусад цустаа шүү. Хифтэд авах хэрэгтэй бро. Mamba гэхдээ дуусгасан. Вау та Stalwart-ийн 17 дахь elimination point нарсан 5 тимийн 14. TRZ-ийн 20 elimination-д 6 дээр тоглолтыг дуусгаж байна. Liquid High Dami DRS rules өвчид дуусгахаар шийдсэн. Liquid-ийг ноклоод авчиж байгаа юм. За Killer White, Ganti rules өвчийг ноклоодсон байгаа. Lia Sport нэг elimination 5 дээр дуусч 4 тим 11. Яа, юуны чекинг харах гээд байгаа юм болоо. Map бүтээскод явж штэ. DRS хүнээ босгож ирвэл гурлаа болно. Stalwart хоёулаа, Seal хоёулаа. Because Mabit Exports right around the corner. Ruzo Jig Height time дуусгаж өгсөн. За DRS хоёулаа удаж байна. За Butiska дээр явж байгаа Map Tax-ээр бодлоо дөрөвлөн шимонттэй. As they find themselves in the top 4 right now. За одоо бол хин ч хамаагүй. Хин ч гэж одоо надад бол хамаагүй ш. Монголчууд ч гэж бодсон хэрэгсэн. Euros хамаагүй байна. Esports have grabbed 17 elimination and they are still going up strong. Yes, definitely Maptex Esports are trying to dominate the lobby from the northern side, potentially looking to have the entire northern control. За Maptex-ийн тамирчид хоёр тамирчин бол зооны центрлэг Casey Barn орцсон байна. За тэгээд зооны high ground өгнөд ашигтай байрлал дээр Maptex-ийн гарч ирсэн. Зүүн талд дээрээс Killer White-ийн инфог авсан. Like the double-edged sword, the smoke that has been deployed to deny vision has given away his position, and now grenades, the deadly grenades are coming. Зүүн доороос Silly Sport-оор тамирч орж ирсэн. Barn дээрээс Killer White-ийн нокаутыг өгсөн. DRS-ийг сургаад өгөх хэрэгтэй Maptex. Ganti-ийг усаалаа үлдэж байна. Before
He goes for the rescue mission. The confirmation is already there, and now Gyante is left all by himself. Бэкаг стадад нүрсэд нокдаун хийсэн. Vog smoke руу blind spray нэмэх юм бол Rogue-ийг дуусгалаа штэ. 18 elimination point-ыг стадад хийц явж байна. Rogue-ийг top гүйцэж 19 дэх elimination point-д орсон. 3 тимийн 7. DRS-ийн садад татаж Gyante-ийг стаацвал тэгээд бүтэн Scott-ийн эсрэг стадад нүрсэд болон top-нар дүүл хийх ёстой болж байна. What have they eaten today in breakfast? I would love to know. What have they eaten as they jumped into the game right now? I would love to know. Map гоё шүү гэж байна. It is absolutely. Gyante volley shoot багт тоош шахаад явсан. Have been stolen away from them, but will that matter or not? Volley Gyante дээр дүүл гэж гисэн бол та. Mapatex's 4 players jumping in to the cause to try and take away this chicken dinner from the players of Stalwart, but right now before they do so they have. За яарах юу хаа те гитараад Gyante дуусгасан чинь ёо хажуудлаас нь дуусгаж байна. За стандарттай Mapatexийн 4-ээс 2 дүүл харин DRS 5 elimination дээр 3 дахь тоглолтыг дуусгасан. Яа. Ямар юм харах гээд байна. Хамаг булчин чангарч шүү. From the side of Mappatex and only 2 coming in from the side of Stalwart. Top along with of course Nurze. KSA from the Mappatex side. He is creating a perfect flank angle. There we go. Top удалсан top plays and dance what is үлдэн ноколж байна. Гэхдээ Mappatex чиг хийж байна. Гоёхан байна Mappatex-ийн залуучуудад. Баяр хүргэмээр байна. Энэ бигэн чигний давлага болгон сүлтэй байна. Болгон сүлтэй. Dominating play being showcased from the side of Stalwart Esports. There was no way. Гоёстой манахан гоё. But again in the end they had to get out in the open. There were the teams, there were players like DRS as Gyante who were waiting to pounce on. Загад Mappatex-ийн аврал ранкинг 11 руу орж ирж байна. Багаараа 1288 дэмэж өгдөөсөн 7 eliminationтэй 17 total point-ийг нөхөн Mappatex суулгаж авч чадсан. Ёо өнөөдөр чи ямар гоё орой вэ? Та анаа гомдлоо миний комментиг харалцаад байх анаа гинэ. Их чинь яг ингээ war эхэлсэн тулааны нөгөө өрнөл овцсон байгаа та нарын комментиг угаасаа уншиж чаддаггүй шүү дээ. Би завсарлагаана та нарын комментиг нэгийн ч хүлдэлгүй уншдаг намайг бол мэдж байгаа да. Занаас өрөөмөнд айцын аврал ранкедэд явж байна вэ гэнэ хааг ямар гоё тоглолт үзчихвэ гэж. Цаг нэг юм урж гоё яана гэж Тэмүүчин дээрээс гоё гэнэ. Тэмүүлингийн гоё гэсэн. Саяхан 11 дээр байсан мэт гэж тасархаа гоё гэнэ. Үлдсэж байгаа бол тодор гоё ялаа гэж чинь Монгол гоёо гэнэ дартандаа ертөнөлөг амар байлаа манайхан гэнэ баян очирлаа. Юм бэл юм бэл гаалгал гэсэн байдаг шар ус ослоо. Гойрон шар ус бил булчин зангад наач юм хачин болж байна. Easy to break for the teams to come in the future days, to come in the coming weeks also. So definitely Stalwart Esports. Тэмүүлингээ авлаач штэ гэж чинь манайхан мөржгөр чанж идэм байна уу. Сталарт үндээ сая яана гэсэн бэ? 19 eliminations. Ёо 19 elimination point-тэй. But 19 eliminations definitely Stalwart Esports are having in their hands, and the way they were trying to take the control from the southern side, they eliminated. Шинэ point-ны систем бол kill хийж чаддаг баг тамирчид үнэхээр ашигтай систем point систем болсон. Stalwart Esports up until now. Absolutely. And again maybe this is just the start. Again we are reaching pretty much the end of our Үнэндээ те чи чадчихвэл хамаагүй чи оноогоо аваал гэдэг юм болоод байна ш. Түүнээс л те нэг ингээд гифтж байгаа зоон захлаад placement point-а бодоод гяндадаг тоглолт хитцэнэ хойно ард үлдсэн. Ялт чана гэж энэ ахтаа гэж нааг Наранбаатар nice байла map гэнэ ганцх гануу. Хүслэн 4 дахь map тулаан дуусан. Силана байгаа мөн гинэ. Сили спорт тоглосон шүү дээ сая. Одоо ганцхан map юу Miramar map үлдсэн. Сүйдээ цаа чанаад алж штэ гэнэ соёлоо байна ба. Отхон бол бачвал хаяад гэсэн ба. Үнүүл ороймон дүргий. MUNZU гой сэтгэлээсээ каст гэдэг мундаг бүсгийн юм аа гэнэ зоолоо баярлаа. Стадад гоё тоглолоо л таа. Map Монголгүй Mappatex чи Монгол баг тамирчид манайхаа. Шүмс татгаал алдлаа хаахаг нэгтгэс. Имба бацагстал атгаалгал гэсэн бол инхот батэлгэр сталар чекэнд нэр эзсэн чи илүү оноо авчлаа. Эзнээ чи тэгэлгүй яах вэ? Elimination point илүү гэдэг утгаараа чекнээс илүү оноо авна. Ёо амар уугасаа юм ба. Шатааж штэ дэнжаа гэж яг түр өнхөн сталарт яалаа баалаа гэд байгаад дуурхөө.
Уул нь ийм л баг шүү. За энэхүү тоглолтын MVP-гээр топ шалгарч байна. Далал нэшн дэмэнэ 20 дэмэжийг үзүүлсэн, 4 ассист үзүүлсэн, 4 нокауттай. DRS тэр баяга засаж унсноо дугуй нь харахаа байсан штэ. Заснаа хийхийг нэ. Орбит одоо энэ дэр ихтэй үзэгдэхгүй байгаа. Ер нь бол зүгээр тэнцэн дээр орбит орж тоглож байсан штэ. DRS муу зүйл болж байгаа юм да. Вахаа гэж. Сталарт урам хуулаж байгаагүй гэж хилээ ястаг нэ боргил. Сайхна гаалгаад гисэн байна. Соёлоо бямба жолоочийн хажууд сууж яваад хөл чангардаг шиг л чангарлаа гинэ. Сталарт бүр гал асаалаа гэж Наранбаатар би. Rules ojиг биширё зон ушилт амар гинэ. Мүнзүү гэж гаалгал Наранбаат баярлаа. Ёо энэ миний нэг гэсэн юу гэж байгаа юм гинэ. Нэг жил намайг дагсан гэсэн үг шүү дээ төгсөө. Гянт амар нойртой юм а байдаж яхад унтаж байсан уу хахаа гинэ. Амар пэнөө гинэ. Дууга нөхөд явсан DRS гэж шүү. Яна тэм задас боож идэж байна да. Гоё штэ хөө гинэ шидэр төвшин. Гянт арай л юм а хөшөө болж хуурноо гинэ. Яа манайх яагаад тийм амар юм айлээ юм бэ. Яраадчлаа гоё юм болсон юм нэшээд байгаа байсал ноц хэлэхгүй. Өнөөл дэнхүүш IC Zeus байхдаа дэлхийн аваад 20 кг гэж байсан хандаж байна. Тэрийг баг харчлаа л гинэ. Тогсмоо их хоёр гаалгалаа л гэж. Манай нөгөө new generation залуучуудын гаалгаад гэдэг үг нэг Facebook дээр нэг залуу бичсэн байсан ш нэг онгоо олгоод юу гэсэн байлаа дүүтэйгээ харьсан чинь хурдаас нь гаалгаад гэдээсэн гэсэн. Начиг өөр нэг байна уу гэж нэг төгс. Яа. Бисээ бүр огшсондоо баг нулимс хэлэнгэж. Eliminations by the end of week number 1 itself. By the way the numbers are going, but nevertheless, really good performance from Staloras. That is the reason why they find themselves on the top of the leaderboard. Гойхон байна да. Өнөөдөр угаасаа нэг гоё өдөр болно гэдэг би мэдрээд байсан. Би бас юм үзэж хардаг болж байгаа юм шүү дээ. Дугуйцсар ажиллаж байгаа дээр бас гинэ. Яа. Сэлэлт хөшөө болон 2 бол дээрээс барахгүй юм байна гинэ. Сэлэлт хөшөө болох 2-оор дээрээс барахгүй гэж юм. Яа. За тэгээ сүүлийн маптер нэг чек хийчих. Тэгэл асуудал зэгсэж чинь өстэй тий. Тэр чил эмхтэй нэг нинжа сэтгэл гинэ. Стататын чек хийдэг 2 тонсон. Яг нь зөвөр point юугаараа авсан оноогоор болоод ингээ elimination point буюу kill point нийлээ болохоор нэг рүү гарч ирж байгаа шүү манайхаа. Минийд тэмцэн яах нь үзээд өгөөч хийх гинэ. Юуны тэмцэн? Волейболын тэмцэн чи яах нь гэж юу? Усны амт шүү дээ гэж 3 Монгол баг чек нөө гинэ. Тийм ээ 3 Монгол баг чек хийсэн. Тамира та зөв таасан. Эрдэнэ мөхтааш дөрч хаяа өрөмдөг яарал харчмаар байхын тэгвэ. Ноорол ингээ харуулахгүй юм би одоо ямар би одоо зөхөгөөд харуултаа нь штэ нэрээ. Ингээд хүнтэй хамт каст тэгээд ингээд суулаа амар гоё хоорондоо санал бодлоо солилцсон анализ хийн нэгнийхээ алтаа оног ажиглан заасна гэл ганцаараа багч. За ингээд хүсүүлээс орол ранг Vibes e-sport-ын 109 поинттай, 1 дээр 2 дээр Stalart 89 оноотой, 3 дээр IC Sport 83 поинттай, High Water 4 дээр 83-тайгаа Leo 5 дээр, NB-ийн маань 6 дээр, Trento Kill 7 дээр, Venom Dice 8 байран дээр. Яа гоё байна штэ. 9 дээр DRS Gaming, 10 дээр Skylights, 11 дээр Mavtax, City Sport 15 дээр, City Sport 2 дугаар байран дээр явж байна. But in the bottom we have Seal Esports, Bad Intention, Elementrix. This is a very surprising name that I am seeing. Raw officials, Deadies guys. After one dominating Хүсэн үлээс аваад ранкийг арайшныг харуулж өгч санаа амраалаа. So Deadies and Elementrix Seal нэг л биш гинэ. Заах гайг байхаа. Би цуг суух уу гинэ. Yes. Vibes тасарсан байж таа л гэсэн байна. Одоо тэгээд энэ гоё оноонуудыг хадгалсан тоглолтуудыг хийж явах хэрэгтэй. Манайхан бол Seal Bad Intention дээр гарчвал болоо гинэ. Одоо хамгийн сүүлийн map буюу 5 дахь map Miramar эхэлнэ.
it is going to be a completely unexpected 970 ширтэй юм байна. Манайхан 30 шир хийгээд өгөөч төхөө. Тэгвэл нэг к ширтэй болох гэдэг юм. against, of course, the aggressive force of 4MB. I believe maybe this game Мунзу PUBG кастер хуудсан дээр фоллоу дарааг үзэж явах юм бол фоллоу даж бидэнтэй нэгдэрээ. Тэгээд YouTube хуудсан дээр энэхүү live stream кастер MUNZU гэсэн channel дээр давхар явдаг учраас YouTube хуудаснаас ухрааж болон нөхөж үзэх боломжтой. За тэгээд YouTube хуудсан дээр live stream үзэхдээ subscribe дарахаа мартаатай. Хонхоо идэвхжүүлээд үзээрэй. Тайлбар каст таалагдах юм бол энэ шилгээж урамшуулан урам зориг өгөх боломж бас байдаг шүү. 1 2 3 Монгол гэж боддоо. Сэл баяа одоо нэг юм дуулганаа л чинь. Би sneak-лдээ тэгтээ дээрээс үнэндээ барахгүй байна гэнэ баярхөө. Стадаар тата чиг хийнэ л гэж MUNZU-гийн нэр данс хоёр улам жижигрээд байна уу юу хээ гинэ. Намайг чин дансаа баг арилга өөр газар авч таймаа гэд хүмүүс цагнаад шүү. Түрүүсэн пүүж сайн уу орой минь заа сайхан аббуу. Дөрвөн баг чикэнзээ стадаар бас чикэн авлаа шүү гинэ. Тийш тэ баг л давхар чикэн юм шүү дээ. 1 мавтер 2 баг. Ер нь баг тэгж хэлэхэд буруудахгүй. Interesting pick because this time also SATM they were in a good spot every single time in the map of Miramar. SATM are able Түрүүний орчсон тараал ивсэн бэ. Ядаж нэрийн зөв дуудчихсан уу? Яста жинхэнэ тэрэн дээр нь биста жинхэнэ. Энэ яасан бэ? Энэ Пика Скай яасан бэ гэд 2470 дэрнээс орж ирлээ байдаг байрандаа байгаа шүү дээ. Коуч хийгээд арын албанд ажиллаад байж байгаа. За яа. have to get it, of course, but I'm not sure about how much are you able to, just because this is the only time Энэ жилийн баян хадаа дараа жилийн түрүү магнаас сэлгэсэн байна. analytically about the game is the only time that they get to reset and then get Сэтмчикэдэн гэсэн батал Шокин with 19-11. Бахавна гэж нэртэй хүн байна. Сталардаг чикнэд ингэж prediction төвшүүлжээ. Эрдэнэжүүлэн Батнаас орой минь MUNZU гэсэн орой өдргий share хийсэн шүүгнэ дэлгэр мөрөг мөрцөнд баярлаа. Цочих гэж гинэ. Өө гой гинэ. За яамаад. Диас гянта гэж гянда гэсэн үг юм биш үү гинэ. За баг л 20 share хийлгэнэ. Баярлаа. За нэг кашир урцаа баярлаа. За ингээ тоглолтын 5 дахь map-ийн нислэг эхэлсэн. Гал харсан 5 дахь map-ийн тулааны бид хүмүүлээ авч үзнэ. Онгоцны чиглэл Лос Хигосоос Брэрэ чиглэлд онгоцны нислэг үлдэгдэж байна. Бид бүхний хүн map-таар vibes болон Stalwart, NB Sport, IT, Mavtex, Silly Sport, City Sport in багтамжтай талаар хүлээн авч үзсэн. Maybe from the second spot we can see Stalwart Esports being on the top on the leaderboard. Наад халзан Непал чинь 3 жил эзлээ гинэ. Going from the southern side of Chumasera towards the side of La Cobreria. За онгоц нисчлээ би нэг хайган тусчих чидэрээ. And okay, drop location towards the side of Prison and Los Higos, we have the players of Bad Intention. Bad Intention, well, they're not able to deliver the performance. They are struggling really hard. In terms of the placement points, elimination points, they need to work on it. Yes, they are able to stay and sustain in the game for a very long time, but they are not able to grab those elimination points. And in this recent point structure, За одоо ална. on the eliminations. On the other side, in the city of Los Leones, we have the players of SATM and IAH. Last time, they went up За ингээд against each place in other the and center in the Los Leones-с уршаага. За ер нь minus дээр wall-ыг уур дээрээр татж байгаа. Зооны 20% нь усан дээр. the circle is definitely favoring the players of SATM, but right now we are facing drop. NB Sport-ын Leo Sport-тай хамтдаа тэрвэрдэж буусан буултаа хийсэн хэвээр. The players of Leo and NBES and Mr. Smokey, who was out there in the open. Эндийнхэн дахиад Leo Sport-ыг чанаад гаад ирэх хэрэгтэй дээ. Энэ дээрээс бол Position of өнөөдрийн сүүлийн map явж байна prove даваа. did receive some damage, but not enough to take him down. So he's going to patch himself up. Now the information is already passed on. Now, Элэндрикс frag сидаард нокаут гэсэн frag айрог гүйцэж нөхөө first blood-ыг Элэндрикс надад frag багтаа авчирлаа Silly Sport-ын нэг хүн алдаж байна. Elementrix are the one to get the first blood, to get the first defeat point for themselves, and this means a Яна good start to тэмнэ them. шатагаад үгай. Seal Esports, the misery is still continuing. They lost one player already in the very first few minutes of the game, and Leo and NBES are going up against each other. Магаш нөгөөдөр яваад эхний 7 хоногийн тоглолтод дуусан шүү манайхаа. Эхний 7 хоногийн лиг стейшны эхний 7 хоногийн тоглолтод дуусан. Тэгээд 2 дахь дахиад 2 дахь 7 хоногийн тоглолтод эхэлнэ. 1-р 4-р өдөр 2 энэ лиг стейшны тоглолтод хуваарийн дагуу өнждөг буюу явахгүй шүү манайхаа. But that's what happens to you when you're a part of the battleground.
Анха tattoo vibes chicken you're гинэ. able to get the clutch, but sometimes you're not. And but sadly, the stat is that for Seal Esports, as of yet, majority of the times, things are running away from them. That is something that they most certainly are going to have to work towards by the end of week 1 itself. NB But for Sports, now, as Face we by walk away Casa from that first Segmonda. conversation altogether itself, we do have NB Esports right close Лё in спорттой. proximity to another team, and they themselves are Нэг close үзэж нь to хэд илээ уралцаад. my apologies, I could not see that. Шараад But гараад nonetheless, ирэх I mean, хэрэгтэй they байна. themselves are 2,000 meters away from the zone itself. So quite a big distance that the teams are going to have to cover. NB Esports as well as Leo Esports. These are the two who are in close proximity to each За other right Face by here. Segmonda Sasix And, Mrs Smoky the Dotling нэг same тохроос шахалтай хийсэн. Apartment building. This is a stalemate situation. Definitely. I mean, Leo Esports, if they walk away from this, NB Esports are going to be able to hear it. They won't allow Mr. Smokey or, of course, us to get out of there that easy. Same is the case for Seek as well as Дөрвөн Squad баг from NB хасагдах Esports. биш ээ найз. Because Leo Esports is definitely not going to allow. Энэ 7 өдрийн тэмцээн бүтэнсэн өдөр явагдаад мапд дуусны дараа overall rank-аар эхний 12 багтаж чадсан баг тамирчид нэмэлт map-ын тулааны хийж нэмэлт map-аас бонус point-ийг цуглуулах тоглолтыг хийх боломжтой болно. Facebook ямар эвгүй пикэлт юм. Ингэж пикэлж байгаа инээ тагтдаг те PUBG дээр тоглоход ингэж пикэлж байгаа инээ тагж байгаа сте. Энд PUBG нөгөө тал жуудаа олж байгаа гэнэ тийм үү? To the other team because the other team is running about, and that's not what you should be doing, Leo Esports. That is something that they need to, of course, factor in next time when they watch this fight. But once again, it's too early to predict. 20 because the share numbers are definitely favoring Leo share Esports. хийсэн бүх group руугээ share хийсэн шүү мөн топ гэнэ. Баярлалаа их What do you батал think, лээ. Shadow? Top Numbers of are the definitely show. favoring Lotter, but I don't understand when things are not working for you. If plan A is not working, you can go to plan A. You can go to plan B. За энэ Лиагийнхан шахаа шийдчихтэй дээшээ жижигээр ахсаар Clash. You can maybe for some time go to 8 Монгол different баг drop тамирчид location, байгаа because иргэн last time байна. also in Miramar, Leo Яшка Esports, they топ lost few өгнө тим байна. their Топ place байна гоё. at the hands of NBES, and this time again a drop location clash is happening between these two teams, and Leo NB Esports, yes, they are Leo in the second Esports-тай position in the тулж overall байгаа. ranking. За фейс баяр молотоо орж Let's ирсэн. find out what's gonna Мондо happen. Лио This time ликвид we нокаут turn өгсөн. things За around. ингээд Looks давуу like талаа it's ашиглаж not чамд gonna үсэрч happen буугаад as гадна талаас well. фейс бай орно. To Liquid Дуусгах and штэ. Star Хүнээ байх Wars чадвар from талж the үсбэ гэсэн. lane. Confirmation Ликвидийн also фейс бай дуусаж instant эхний gets клинишн багтаа авчирсан. confirmation Гэхдээ to Uzi, фейс баяг only мисс to be Смоки taken out шотган by Mr. амтчлаа. Smokey in a trade. Секиг Смоки унагцсан Аказа. Смоки улаан байсан штэ авган. За гадна талд унагцсан штэ Смокиг. Гэхдээ 2 нокауттай байгаа Аказа гитараа өөрийнхөө тоглож дарна. Хайт таймын соол амин хайт таймын дуусаал Лио Спорт одоо дуусгах хэрэгтэй. Чанж хэрэгтэй шүү. Хизээш топ болох юм байгаа гинэ батнаас хос хоёр. Тэр цаг мөдгөн удахгүй ирнэ. Ахлаас ноод ирсэн хайт таймын. Ээлдээ. Oh my gosh. NB Sport 2 нэшн 16 дахь тоглолтыг дуусгаж байна. 15 тимийн 57. Сая бодлол жижигхэн сонсчих газар л да. Диас Гянти сэл Бекадер нокаутыг өгсөн. Лио Спортын дөрөвлөнөөш модтой. За Бекаг нокаутаас Рог садлаас нэрч аврах боломж байхгүй. Гянтиндээс нь дуусгаар шийдсэн. Бас Рогийн атлас шуналтай юм бэ. Бас Рогийн атлас минигийн синглтэй явуулаад байна шүү дээ. Би одоо айгу олон товтой болцсон. Сэл Спортын тамирчин Бекагийн хүү диарсахан дуусгаж байна. Рогийн атлас мини red dot-тай синглтэй явуулж ирэхгүй шаартай юм бэ Гянти. This is most certainly not the Өөлтөө харин би яг тийж. Бүр яг өөлтөө гэмээр боллоо штэ. Дуусгаж явсан газар штэ. Цаг үедтэй манайхаа. Занга дэгтэн цанаа шахаа явагдаж эхэлж байгаа. Энэ Лиог нөхөр баг Matrix юм шүү сайн ямаа гинэ. За плейсний центр лабораториэр болон байран tension trend гэл болон Serum Sport нэрч орж ирсэн IT Sport Managed Volley чиглэж чумасаар талаас орж ирж байгаа юм байна. За харин Mavtex DRS Gaming Star Wars Skylights Leo Rides Guys-ийн зооны хойд бүсээс руу хийж орж ирж байна. Баатар сүрэн дээрвш хай. Game of Miramar for day number 3.
Well, certainly, day number 3, a lot of rotations are coming from the northern side where the players of Stalwart Esports are also making the rotation from За Chicago. Сталлартын артлаас They better be хамар careful. дараад Maybe they can DRS gatekeep the Gaming players орж of иж байгаа Skylines баруун талд нь Gaming Skylights goal орж just ирж байна. between them. DRS still in the blue, so many teams are still inside the blue. Dead Eyes, in fact, are making a good rotation from the side of Impala, where they can easily find a clear pathway till the southern side or to Орсож the бүг янтыг нэ. coastline also. They can find a good spot for themselves. Занга in зооны this шигаа particular хин рүү sector. татгыг хаарцгаая. Вэй, Vibes Sport-ын зооны центртэй. Yes, they have managed to Эвгүй reclaim зоонд their татсан да. thrown in their own drop location, but at the cost of what? Last чиглэлээс. They lost 2 players. Sit-ын Trent Yes, they kill. managed to Eliminate eliminate crew. MBES. Yes, they are able to take the sweet Яа, revenge. би бүр But at одоо the энэ cost of what? 2 players. зооны Now with артлын only 2 players хойд бүсэд surviving, бол зогсоо зайгүй зэрэг зэрэг how варууд they can go гарч in this эхлэх game, болно. This I have to see. Батнасаа хосоор Giantel гэд байхын Giantel гэх юм болоо гэж бодоод байх юм аа. Яа, би одоо яг наа асуулт чинь бүр миний үнэхээр дургу шүүмжлэл And the players of асуулт 4 шүү. NB, they're right in the epicenter. They have the control of the circle. In fact, they are in a 2v2 split. So for Яг би now, наа they're асуултаж ингээд definitely in a харангууд good яг position. амар Stalwart тийрч. Esports might be Silrog looking дээрээс for Killer White-ийг taking a нокаутыг northern өгсөн. dominant control. On the other side, we have the players of Seal Esports also getting 1 defeat point in their favor. Баг л баг тамирчдын нэрийг буруу DRS, дуудахгүй well, they байхаа lost яг one of their үнэндээ. own. Leo Esports standing with only Silrog 2 дээрээс Seal Giantel Esports дээр also knockout down to 2 DBS-ээр also болгож байна. finds one more knock onto Giante, and the numbers of DRS are definitely dwindling down. They are only left with T2K за City Sport-ын сая DRS-та байсан талаар дээр respect шилжсэнгүй. Trend to kill баруун талтай Brutes дээр зүүн талтай Eliminate Crew-тэй таарна. 3 магийн талаан. From the side of T2K is still missing. Yes, they showcased in one of the era angle, but still the domination is Eliminate Crew Viper Brutes дээр Charity knockout гэсэн Viper Charity гүйцэж байна. Brutes дээрх нэг татаж алдсан. Бишал буцаад роо тоош нь татлаа. Яа. Бишалийн автас багны артлын дугааг нь хагалсан штэ. Sleepy Sky дээр knockout өгсөн. Sky is definitely down, but an easy revival might be coming in any time. It should be around the corner, but Bishal it's not Sky an easy one out in the гүйцэж байна. open, like you were mentioning. But Illuminate Crew, they've got a lot of information. They've got a lot of hope as well to be able to get those defeat points for themselves, but it's not looking that easy. The way that they're roaming about and circling around this warehouse, it is an open area after all. Giantel Not гүн gonna do too унтуулганд much of that, орууллаа but гинэ. Viper has also pushed it through 4 and just gonna fall back out of there. За 3 багийн дуэл Trend to kill Eliminate Crew. Brutes Because he had дээр made so much noise over there. Right now, Abrupt Slayers. Let's see, ASL, what exactly are they going to retaliate with? How exactly are they going to retaliate with? They've lost one of their teammates, of course, Shari. An incredibly important player. for Хойдсон биш ASL. шахаа явагдаж эхлэхээр 15 And секунд they know хугацаа үлдсэн exactly байна. where the opponents are. They know who's done it. They just need to scope them out. Scope them out. That is what Gangster is going to be trying to do as well. Vibes Sport-ын Blaze-ны центр дээр high ground дээр гоёхон позишн дээр байгаа шүү. Занга зооны таталтай гэдэг л харцгаана. Хиний тал татах вэ? Хаашаа гараад үргэлжлэх вэ? За Vibes-ийн бол одоо санаа зовх зүг. IC Sport-ын зооны урд бүсээс орж ирсэн. За харин City талаас Trend to kill баруун талаас тал орттой DDS Gas, Mavtex гэл Los Leones чиглэлээс олон баг тамирчдын rotation давцсан да. Яг City Desert-ийн урд Trend to kill би гараад ирлээ. Giving them an open Элэндрэгсээр тамирч 3 тамирчин зооныхоо центр дээр мөн санаа зовх зүйл бол Bad Intention-ыг Vibes-ийн high ground-аас ажиглаж байгаа гэдэг тэтгэлтэй байна. earlier as well. Can they repeat that same action again? From the top north, DDS of course, Gas we do зооны have урд бүсээс Stalwarts Bad who still Intention-ийн being артлаас very, баг very орж subtle ирнэ about дээ. how to be taking things down. City Sport-ын тамирчид Trend to kill-тэй зооны But it's still up for grabs this game. хойд бүстээр байлдах болон Desert Jiro-нар байлдахаар шийдсэн. Shaq-ыг ямар ч байсан cover болгоод Desert ороод ирлээ. From the western side, we of course did just see SG jumping Trend to into the kill-ийн action as well. V гэдэг тоглож бол бас лайхтай тоглож шүү дээ. Манай Монгол царайтай залуу. Since we're only a few minutes 15 дэмийн 50-аар тоглож зооны 3 дахь таталт явагдсан. Дээрээс Delta Silver Vogue дээр дахиад knockout. Delta Vogue-ийг гүйцэж City Sport-ийн саада тоглож үлдсэн. getting into the zone is one thing, but then holding that position За City Sport-ийн тамирчид rotation өргөжлөлөд явж байгаа юм болоо та нэг тамирчин үлдээсэн 3 тоглогч draw хийгээд явсан. is not an easy Desert one. Delta high ground дээр үлдсэн байгаа. For which of course we also wait. As we are also stuck in a stalemate right now as the teams are trying to scope each other out.
За сэтмийн зүүн талаараа явсан рот магадгүй зүг болж таарнаас тренд тө гэлтэй заавал кампийн мөргөд тоглох шаардлага байхгүй. За зоондоо гоё орж ирсэн. Баруун талаар нь map tanks зүүн талаар нь орж ирсэн. Хажуугаар нь жирэг ажиллаар map-ын дээр чинь Лео яад өнгөрлөө. Леогийн атлас спро өгсөн суугаж чадсангүй. Дахиад атлас нь тоглож орж ирсэн. Буцаад Лео гранд нүдэн дээр нь явж өнгөрч байгаа. За хэвтээ спро жирэгийн зүгээс явсан. Лео олаацсан. Дараас нь Кэсэ явж байгаа. Дахиад хэвтээ спро явна. Explosion damage Лео нокрлаа. Машинаас буух гол машин дэлбэрлээ штэ. Квотыг ноколчж байна. Лео ямар ч байсан буусаараа дуусал цустаа ер нь дуусал цусч байгаа юм одоо Леод. Hold on. SITM did not get that defeat. That defeat was stolen from him. Well, certainly that defeat point was stolen. That thunder was stolen by За some жишээ other нь team, but City SITM Sport-ын тамирчдаг бол уг нь SITM гэж дууддаг. Энэ нэг тавчсан нэр Sunrise in the Morning гэдэг үгний тавчлал баггүй юу? Манай монголчууд City гэсээр гал сурцсан байна. IC Лео хайд дамедэр нокаутыг амжилттай өгч байна. За Leo Sport-ын тоглогчтой IC Sport-ын үтсэн. Хайд дами Sussex Revive hirтай IC Demo Smoke гэж тоошоо даатсан. За эргийн урд бүсэд болж байгаа тоглолт IC Demo дээр Дирайскас Шифу ойрхороод ирлээ. But it's not going to be so easy and looks like Elementary Explosion-ын центр дээр standing from the side of Leo Esports how he's going стандартын хойд бүстээр гоё цэвэр позишн биш те IC-ийн байгаа тэр high ground өндөрлөг бол одоо бол үнэндээ бас гоё байрлал байна да. We have the players of DRS are on the periphery on the northern front. We have the players of Skylets on the western front. Elementrix in the Vibes-дог Elementrix Astra-д нокаут гэсэн Vibes-ийн Elementrix руу Astra-г дуусгаж байна дог. Team Elementrix and get instant confirmation also. Дидайскас IC Sport-ийн артлаас шил дараа дрот хийгээд орж ирж байгаа да. Зиолын артлаас залгалаад аваад ирлээ. It is so very worthwhile. Pretty much in the center, getting all the information, getting the compound. But then losing out on one teammate. Зиол Шифүд нокаутыг амжилттай өгсөн. Дэлэгэмд Slayer Зиолын бүр дээрээс орж ин Зиол анхаартай авах бол 2 шот аваад унах магадлал дээлтэнс дээр орж иж байгаа инфог авсан байхаа. Silly Sport 2 элинэшнтэй 15 дээр тоглолтыг дуусгасан 14:47 Зиол Slayer-ыг Demo Slayer дээр унсан Dirice on top инфо ганцаараа суулж айлдаж байна. Alex on top ажиллаад мангас машинтай орж jump shot хийгээд дуусгасан. Бурхан мэн гэж Dirice guys нэг элинэшнтэй 14 дээр тоглолтыг дуусгаж IC Sport-ын 4 элинэшнтэй болж авсан байдаг юм аа. Thank you so much. IC Sport-ийн 4 элинэшнтэй болгосонд баярлалаа Dirice guys гэдэг юм шиг баг. Сүүлийнх өгсөн байна сүүлийнх. Bad intention муу артлаас орж ирсэн Godless Mehdi Grot дээрсэн суулсан Alpha дахиж суулсан Ziol. Bad intention double knockout-тай. Стандарт IC Хэнийг тэр цаанд дуусгач удаа. Godless Alpha дахиад knockdown хийсэн. Bad intention shotgun болон dial-ын diagram дээр үлдлээ. Leo Sussex машинаас буугаад court ороод алга болж өглөө. Elendrix frag System Desert knockout-ыг өгж байна. За минигийн single tap-аар инхүүсэн. IC Sport тавилнаш point-аас Standard IC trend төгс сайн дэшиг унагсан action сайн дэшиг үзэж үлнэшн point автлаа. Инхүү 2 элинэшн Standard-ын тоглолт өргөжлүүлэн. За Dotland Low Ground дээр Rig болон Jainer явж байгаа. Being the king of the hills. And the way they are spotting down the players of T2K at the same time SITM, they do have an information onto the players of SITM. Vibes is Leo Sussex-ийг гүйцэтгэхийн хөл Leo Sport-ын 13 дээр тоглолтыг дуусгаж байна 12:38. Vibes is дөрөвчлөлтөд Electric Nova extra knockout-ыг өгсөн. IC Godless Mehdi-г дуусгаж шинхүү Bad Intention тэгэл нэшин point-тэй 12 дээр тоглолтыг дуусгалаа 11:36. Зүгээр чанж идэм шүү монголчууд чанахаар төржээ. Чанахаар. Vibes Dog System жигэрээд knockout өгсөн. За Vibes-ийн high ground-аас чин гадна талаас орж ирэх байгуудыг гоёхон хүлээж авах нь штэ. Pro-тестерийг бас хүлээж авах юм байна.
Welcome. Approximately Sleepy Electric Vibrant Octanus Vibrant Goods Electric Synco Whoopis. Novaks на доо талаачд хөвөлдөж байгаа. Миний талаачд дээр дээшгээ high ground руу өгсөх хэцүү байхад зөв баруун талгаа Approximately үнэхээр хэцүү байдал орсон. The smoke has dissipated. That's creating an opening for the players of 4MV. And look at East 922. He's already in the flank. He knows. Чанан бурханлаг юм аа гэж байна. But he gives away his position as well as Noah. Top sit dessert and knockout гэсэн Novaks дээрээс нь apex сонгож байна. High ground гэсэн талаачд ийм л даваа талтай байдаг штэ. Electric Whoopis ганцаараа саалагдаж байгаа. Looking very good as the aggression just every single game amps up from the side of 4MV as they see that overall ranking and they realize that somebody is catching up to us. They ramp up that aggression, and that's what we are looking at from their side right now as well, as they take on the players of Eliminate True and not only take them on but eliminate them. Eliminate True 11-р байрны тоглолтыг дуусгаж 10 тимийн 32 тоглож өгүүлдээсэн Vibes Sport үүдийн хөлрүүгаал нэш point хийгээд авсан. За тэгээд Vibes-ийн өөртөө тийм гэхдээ арталтай байгаа Ebro-цэлэрийн тоглолтыг өгөн дуусчаад орвол бас те би бас шуналтай юм аа. Шиш хөлөөжөндөө монголчууд гинэ батуг за би ирлээ гэсэн байна. За бурхны авралаар чирсэн үү. Скалас нима ици диаматер нокаут өгсөн. Vibes-ийн rotation Apex Atlas Bruce-ийн spray өгөн шүү Apex. Setting spot-та тааж байгаа зөөгс үнэлтэ. SITM Kill message бүр дам монголчууд гэдэг шүү гэж. I got this Maftex case at the knockout өгсөн бол Electrics Bruce-лэр биш аа Vibes Apex-ийг knockdown хийсэн. Bruce-лэр анхаарлаа хандуулах хэрэгтэйсэн. I got this map burn унгаж map лээ зүрлээд Alex-ийг ногсон. Яа. Maftex-ийн тэгэлнэшнтэй 10 дээр тоглолтыг дуусгаж 9 тимийн 28. Vibes 8 элнэш мойт хийцээ явж байна. City Sport-ын таймш тэгэлнэшнтэй 9-р байрны тоглолтыг дуусгаж 8 тимийн 25 тоглож өгүүлдээсэн. That was abysmal for us at team. Of course, they did not anticipate the game. Super Weekend энэ гэж байхгүй зүгээр нэмэлт map, weekend-ийн map байгаа. IC Diamag Skylas нэмаг үүсэж байна. Zangad IC-ийн гурлаа үлдсэн Starlight бүтэн squad-аар явж байгаа. Skylas мөн бүтэн squad. Skylight Gaming, who we saw earlier had made an entry into the zone from the western side. Яа хаалаас өгнүүдээ Train дээр Starlight top-ийн миний 8-ийн алтар shot очсон байдаг юм аа. Jenny-г top гүйцэж байна. Vibes is the Electrics Ebro-цэлэр биш аа гэдэг унгасан. За Anxious Starlight action action руу явуулж байгаа Nedny Rangers зугтаж амжсан. East Ebro биш аалыг гүйцэж байна. За Ebro-цэлэрээс Gangsta зооны гадна талд үлдсэн. Тэр талд зооны гадна талд GG болж байгаа хаа. Zangad Ebro-цэлэр зооны гадна талд дуусна 7 тимийн 19 нотож үлдсэн. Ebro-цэлэр үед бол 4 лэн шимбодтой явж байгаа тийм хуунлаа. Гурван монголчиг гидсэн байгаа штэ найз. 7 тим 19. Perfectly throwable, timed throwable nades and molotovs against Elementrix as one by one STE push on to the position that was held on by Elementrix. For now, this is the fight that is taking place to be at the top of the hill, of course, the king of the hill. No guys, no тэгж хасагдах юм байхгүй ш. Super Weekend энэ гэж. Зүгээр л 12 одоо бүтэн цагийн тоглолт 5 мапын дараа 12 багийг оруулаа гэж шалгаруулад эхний 12 орсон баг тамирчид нэмэлт бонус оног авах Weekend мапын тоглолтыг хийх боломжтой болж байгаа шүү. Frag the Starlight action knockdown гэсэн action frag-ийг үзэж байна. Starlight-ийн 5 donation point орсон. Ууш тастаж чанж боож идэг хүмүүс юм да монголчууд ч. Reinforce Electrics Orange knockdown гэсэн эсгийтэй шинэ карт хүнээ байж асуудалгүй. Starlight action Atlas Orange-ийг Atlas гаж нүүрсэд Orange-ийг дуусгаж байна. Elementrix нэг donation point-тэй долоотор дуусгаж 6 тимийн 16 action дээр Doki-ний дараад ирсэн. За Vibes-ийн Starlight-тэй үзгэр шийджээ. Нүүрсэд дуслаа. Action дууссан. Vibes-ийн 12 donation point-тэй. Highlight over there because 4 miracle wives were right around the corner. They knew exactly what was happening on top of that mountain and now they themselves. Бурхны авралаар та нар ирцгээс нөө? Бурхны авралаар бид энд гаргасан талаанууд үзсээр л байна. Doki гэхдээ Starlight IC унагсан. Vibes is the refuse доотлын low ground-аас дэшээ өгсөн дөө. Диарас рүүл зөөж итэр хаана байгаа юм бэ хөөрхий. Монголчууд алж гинэ л гин бүр чанж гин гэж. They're not going to make that chance. They're not going to run for it.
to see if at all Монголчууд яа гэдэг юм бэ? four Харин miracles тий stock ойлгохгүй was шүү the дээ only монголчуудыг. player, or are they a four-man Сталаар army? төв долоолын They are шмайд gonna be IC very, very топ нарын cautious, and that is дөвөлүүлсэн. something Рүүл that I love зөөжтэй about те. Stalwart. They Ёо know тэр when to be зооны hungry for цахад those бастың kills, машины дотор and they сууж know ах шиг when байна to харах kind нэ. of play it За safe. Skylaz full squad явж байгаа штэ. Skylaz Nima the trend to kill Rig knockdown амжилттай өглөө. Rig одоотлын Sharkness-ийн хүн нэмэг дуусгасан. Skylaz-ийн нэг дотор ч ямар ч байсан дуусгаад хороогоод л өглөө. Gaming with only 3 men in this particular situation, but they do have the epicenter of the circle. They have the circle control, so this could be their game as long as they are able to keep their numbers alive. За 6 тимийн 13. Stalwart Esports, well, they Рүүл were not зөөжийг prepared хараад for a байгаарай close та нар. game from the side of 4MV, because of which they lost 2 of Skylaz their no own fear players. right Alex knockout гэсэн Zio зөрүүлээд no fear унгаж байна. Mafia Ninja Godless-ыг унгасан. Ай Mafia Ninja дээдлээс нь гарч IC Sport-ыг дуусгаж байна. IC Sport-ийн хөө 6 дугаар байранд 10 элдэнэ шумаадтай тоглолтыг дуусгасан 5 тимийн 10. Skylaz-тай ширэн тулааныг Vibes-ийн баг хийх юм болоо да. All the 3 players are alive. Easy rescue mission, easy revivals are coming through. On the other side, Stalwart Esports, they are still engaged in a fight with the plus of 4. 12 элдэнэ шумаад тэнийг тийсэн Vibes Sport-ийн тамшиг 100 доотлон логранд руу анхаарал хандуулах хэрэгтэй. Стат харддаг гэхдээ эндээс 3 эсрэг 2 дүүлийг хийхээр шийдсэн. And this fight is not going to be so easy. Indeed, because 4MV, they've got the numbers now. They've been able to push ahead. They did lose out on one of the players, but that's okay. But from I see Black and good afternoon. East this is on top there. East knockdown өгсөн. I see тусал цустай. Stalwart is not going to be too difficult for the players of I 4MV. see даатлаас нь тренд төгөл Vig унгацлаа штэ. За Stalwart толол 7 elimination-д 5 дахь тоглолтыг дуусгаж 4 тимийн 8. За одоо бол Vibes-ийн бол гоё high ground дээр гастаа. Skylaz-ийн уртлаас нь орж ирж байгаа. За тэгээ хоёр саадаа толоочд бололыг санаа зовоодох зүйлээ авахгүй тренд төгөл DRS-ийг нэг саадаа толгочтой. Гол дүүлийг Skylaz-ийн эсрэг Vibes-ийн тавьчд маань хэрэгтэй. And get into the center. They know exactly where 4MV is at, but they know where the zone is going to be going, which is definitely not towards 4MV, and that's Хамгийн exactly сүүлийн how map. they're positioning themselves to gatekeep 4MV. За гэхдээ сонирхолтой нь Skylaz-ийн зооныхоо цэндэрлэл орж байгаа юм байна. This is from the side of SG right here. Whereas for the other two teams, we can see Reg from the side of T2K is the only man surviving, as well as DRS's Runes OG. And the Blues are going to be Рүүн зөөж бол зооны гадна дотор машин дотор бас хөшөө болоо хувирсан байгаа. 4MV. The trouble has just started because they're leading, they're looking good. За энэ зоор орохын тулд энийг хотгорлуул тонгоогоо дамжуул тэгээд гоё шүү. Яг энэ хотгорыг л авчмаар байна. Тонголоо өгслөө. Тэгээд high They do have ground. the position. Blotter 4MV, they have the height advantage. Энэ and хотгорлогоо they зүгээр have зоригтой the тонгоогоо height л өгчмөр and байсан. if За you have the баруун upper талаар нь leverage тойрсон. Control, you are Doc definitely Rifus. having Яг үнэ энэ рүү орж ирэхийг хэлээд байгаа шүү дээ. And look, exactly that is what 4MV are Энэ doing. рүү as орж they're ирээл trying to тэгэл inch Skylaz themselves дуусаа. inside the circle, and now they have the circle advantage as well, position Ээжиг advantage. тэр урталт Уртлын уртлын задаагаас харж байгаа юм байна. байна. Рүү зөөж Rick хоёр би бинийхэн учрыг олооч. Таарсан хоёр тааршууд тавтай тэр ярьж та. They do. That is an ouch moment indeed. Энэ хоёрыг хартаа. Нэг нь Battle Draft-ны cover-та зоон дараад ирсэн. Бараг гэрчгээ таамшир үзөвч. Rick Shack натар. За Rick-тай бол юм байхгүй. Рүү зөөж идэл жоох юм яри. Battle Draft-ны хаж хатан зооныхын гадаа юм шиг байх юм. Unexplained as well, and it is going to be a 4MV versus SG fight 3v3, wherein of course DRS's rules, my apologies, as well as За зооныхоо шахаг дуустал эндэ байж штэ. Vibes юунда яартын 13 elimination point хийсэн байж байгаа баг тамш. AG багада чеклэд наагур инфо аваад явж байгаа. Now if you look at East 922 right there, he's got no throwables at all. He's got a UMP in his hand. For his teammate, yeah, again, not that many. That could be a cause for concern. We still haven't seen what Skylight Gaming have. Skylight Gaming, they seem to be definitely scattered a little based on what the minimap is. Яаж ч рүүл зөөж зоонд орохгүй байгаа мэтэр Battle Draft-н дээр 4MV is at and where they're coming from. Нэг алхачиж орох гэдэг байгаа байхгүй хамгийн гол нь. The fact that they've got the height advantage and the zones that they're slowly working towards east up front. Ayyo. Хөшөө болоо хуурсан байгаа гэдэг ч рүүл зөөж хэрнэ. Find the light in this one, it seems. За дахиад хоёр дотор зооны гаднаас. Дахиад уршилж байхдаа би нэг чанах байхаа энэ хоёр. Certainly, Skylight Gaming, they are taking things slow. They are trying to maintain the circle control. Энэ ардаа рүүл зөөж хэрнэ. Харахаар бүр инээ түрэх юм азаастай уудлаар манайхан. Ёо. Along with the blue.
I think he Энэ зогсоод тал нь Плузиного татвал тал нь гадна л таагаад байгаа байхгүй би энийх нь. shack area. За Дёколоор Вигийн инфог авсан маш тэ зүгээр зоонд нь шахуулаад гарч ирэхтэн. Surprise, welcome. And the minute Rig is going to come out in the open, Dig is ready with his M416. He's keeping a close eye onto him. At the same time, the minute rules is going to come out in the open. За Хари гарч ирсэн. Дёкийн фавцсан. Бас хоёр модер каверлаад гүйждэг шүү. Рүүл зөөжиг бодвол бас Rig ондоо байгаа зү. Rig дөг тусаж 14 хэлнэшин point хийж авлаа. T2K үед 2 хэлнэшин pointтэй 4 дээр тоглолтыг дуусгаж байна. At the 4th spot now 3 teams 7 players remaining. 4MV they don't have the throwables. За одоо ганц байгаа саалаа зохицуулчвал тэгээд 3-3 дүүл явна. Otherwise the position, the circle control, everything they have. Мафи Ninja Rules өвчиг гүйцээсэн. За 3-3 дүүлийг хийх болно. DRS 3 дугаар байран дээр 2 хэлнэшин pointтэй унсан. За одоо гойхон дүүлийг Vibes Sport-оос харна штэ. These two teams a 3v3 fight an equal opportunity. 3-3 тулаан. Escalate low ground-аса Vibes high ground дээр гоё positionтэй энийг л одоо газрын давуу гэж хэлэндээ. The king of the hill situation working in their favor, whereas for Skylight Gaming, they are a little scattered. They do have throwables. They are going to be using a little bit of a smoke. Got that small little lip on the mountain that's going to be helping them out as far as the defense is concerned. But again, that throwable, that 4MB Баруун дагуу low ground-ор Mafia Ninja зүг шахсан. as they try and push out in the open, but that is also not too big of Яа, East ямар аим гоё шахаад аваад ирв. Mafia Ninja хөвж байгаа. Knockdown өгöd хойшилсан. Дахиад age дээр knockout-ыг өгсөн. Dök. Wow, no fear солоо, no fear goodbye болно. Dök хүчээ зогцолч панга барьсан явж иртээ. Хай доктор knock явчих refuse. No fear гүцэх хэрэгтэй. Молотов явуулаач бро. Тийм байлгүй дээ. Яа. За нэг юм дууслаа. Situation that of course was valiantly played by the final player of SG. Заиху тоглолтын хамгийн сүүлийн map 5 дахь map Miramar дээр Vibes Sport-ийн температур гал гарсан ширүүн тулааныг хийсээр явсаар гад энэ chicken dinner хийж байна. Монголчууд яан гэдэг юм бэ? Overall ranking 1-р бэрийг хадгалсан хэвээрээ 2,704 damage-ийг үзүүлсэн 17 nation point-тай энэхүү map дээрээс 27 total point-ийг цуглуулж авч чадсан. Оноогоор бүр илүү тасарлаа штэ. Монгол ухаан гэж яа гэдэг нэг гарын алга өдөрчлөө л ч. Өнөөдөр MUNZU орилж яадаг буюу юм а монголчууд алж явахт миний орилох бол зүгээр энүүхэнд шүү. Анхаа татуу Vibes chicken гэж 5 chicken гэж тэлгүй яг одоо баг 5 chicken штэ. Төөмөрд чинь штэ. За сайхан тоглолт танаа батаг пуч шорт яа гэдэг юм байл гэж байгаа буйна. Дөрөвс нэг хий гэж штэ суугчин гэнэ. Илүүр хөж байна штэ. Шахаж ч дуусгаж байна. DRS байсан бол бүгд ихтэй дотож байгаа да. Гал юм а залуус бүр Нямбатар пандаж алнаа. Харин панга барьцангүйжсэн манайхан бүр. За маргааш 19:40. За 50 минутаас ерөнхийдөө лайв стрим маань эхлэх байгаа да ерөнхийдөө. За тэгээд өнөөдрийг надтай хамтдаа байсан бүх үзэгчдэд маш их баярлалаа. Donation гэлгээсэн олон хүмүүсээ чинсэлээсээ талархлаа гэдгийг хэлмээр байна. Share хийж, comment гэж надтай санал бодлоо солилцож, reaction дарж ийм гоё оройг монголчуудын гал гарсан тоглолттой хамтдаа байсан та бүхэнд маш их баярлалаа гэж хэлье. Маргааш 19:45 минутаас эргээд уулзъя. And they are doing so gracefully as well, right? That's the best part. With that, let's move ahead and have a look at the most valuable player coming in from this game. За тэгэд маргаашийн лайв стрим эргээд уулзъя. Энэ хүрээд лайв стрим өндөрлүүлье. MUNZU гоё шүү. Баялаа та нар гоё шүү. Бүгдэнд нь сайхан амраарай гэж хүсье. Маргаашийн амралтын өдрөө айдахтай сайхан өнгөрүүлээрэй. Кастер MUNZU байлаа. Хамтайсан баярлалаа манайхаа баяртай. Graph he's created right here for himself and for his team for sure. Well, certainly he's the MVP and with a dominating performance, a perfect statistics coming from a single individual. So definitely a very impressive performance coming from his side. 4MV being the consistent one, along with so many other teams also. Stalwart also being the Overall rank харуулъя. Зөв би яриха болцсон шүү. Overall rank харах нь хараарай. Live stream явж лээ. Би зөв мик аач. Rank хараарай манайхан би live stream зогсоогоогүй байгаа шүү. Rank хараарай манайхан би зөвөр ярихгүй. Мик аачлаа шүү. Overall rank хараарай.
Тамны overall rank харна ингэснүү дээ. The leaders, the top players right here. And the top players, of course, we do know the MVP player is going to be there. That's going to be Doc. Following along closely along with his teammate is going to be East 922. Certainly, in terms of talking about the match summary, it is the highest elimination, highest damage, everything coming from this side of 4MV. Even the highest assist also is just the highest healing done that came from the side of Leo OP, from the side of Leo Esports 373. So it was all in all 4MV game in terms of eliminations, the damage, the assist. Everything is working in their favor. This team is unstoppable. They most certainly look unstoppable as of yet in week number 1, which is still not yet done. But as we move ahead, we are of course going into the match ranking itself, and the match ranking is IHC being right there on the second spot with 10 eliminations of their own. Moving on to the second page, we do have Eliminate True, who tried their level best, were caught out in the open as they tried to get onto or climb on to that mountain that 4MV had in their hands. Again, you win some, you lose some, and that is what we're looking at right here on the second page, because these teams today have been really good for themselves. Well, certainly, but talking about IHC Blotter, only 2 placement points and 10 elimination. That means they were taken out pretty early in the game, but still they are having 10 elimination. Had they survived a little longer, maybe they could have toppled over 4MV. Okay, True. not toppled over because the elimination But points which 4MV is having, but still a very impressive performance. indeed, right? Because there was this moment in stage 5 into stage 6. Let's move on to the highlights, and maybe over there we'll be able to see it, where there was a moment where from the east, from the south it was IHC, and of course we had Stalwart all over the board. So Stalwart from north, my apologies. And so that clearly implied the fact that, it is going to be a very difficult task for whichever team comes up on top. And when it came down to the center of the zone, it was Elementrix, who was then toppled down for this mountain, and then it was Stalwart, and then toppled down, it was 4MV. So yeah, this fight, this entire game itself, it went round and round and between so many individual teams for so many individual fights and compounds that they fought for. Certainly, 4MV is definitely very aggressive team. Skylar's game on the other side, they were trying to play the game of the patience. They was just waiting for the players of 4MV to, not waiting for the players of 4MV. They was just trying to maintain the cover, the position they had to keep a control of that, which allowed the players of 4MV to inch a little bit more closer to the players of Skylar's Gaming and have that control of the uphill position, because of which they were able to get the chicken dinner. Absolutely. Let's also move on ahead. Talk about the overall ranking, the storyboard as I like to call it. Storyboard clearly implying the difference between 4Metrical Vibes and Stalwart Esports is going to be of 37 points. Wow. 37 points is what a team needs to get in order to catch up to a team that's already leading in every single time. That is going to be 4MV, but on the second page, now this is where we need to see changes. A huge change that needs to take place is to see Seal Esports get away from that 20th position. On the other front, for Bad Intentions, things have just not been good. I mean, they've been trying, we've seen them, so has been Seal today, definitely, but it's just not been able to work out. And of course, we've said this earlier, only top 12 teams will participate in the bonus map that will be played on day number 5, on Sunday. After the 5th game, we'll have a 6th game that will be of Vikendi, and that only top 12 teams are going to be able to participate in. So even Deadeye's guys, Illuminate, True, TRZ, SITM right now, yeah, they've got a long climb, and for that climb, one team that I'm rooting, not necessarily, but happy for, is going to be Raw Officials. The way they started on day 1 and the way they've been able to climb and reach, it is